the rankings, but it is not going to be easy. As you said, as we were talking about Gremlin Storm, I believe it came down to the mindset that was completely shattered by the players of Train to Kill in the first game, and then uh, their morale was just broken for the rest of the day. So I hope the reset did come in for them. They had a small little break, and now За they're going to эргээд step into дахиад the би battleground again. Same can be said for the lads of A1 Esports, I guess, because after you have four consistently bad performances, it becomes very difficult to reset and then just walk away with a win. So they needed some time. They got the time at зя the end of the манайха ороод reresting day up ирээрээ until эрхмээ today, эрхмээ за ороод ирсэн with байна. За like what тэгээд 24 одоо 18 ороод irээрээ. hours or Би сая something, боллоо. excluding the Нөгөө sleeping time. хуучин But геймплей хийжсэн yeah, лайв we are чим not good at төгсгөөгүй maths. байсан. That's when Тэгээд we одоо force into crunch the тэрийгээ numbers for us дуусгачаад every single time. буцаад But шинээр after that лайв break, I guess хэлчихлээ they шүү. Одоо could бол have just манайхан calmed themselves down, gotten back ороод themselves back ирнэд. into the zone to perform, and hopefully we're going to see a much better run from both A1 Esports, Gremlin Storm. За өнөөдөр бол We can Pmpl talk about Season the lads 6 from DAX as well, because Week DAX 1-ийн actually 2 дахь өдрийн were very тоглолт та impressive the бүхэнд last хүрч time эхэлж around. I don't байна. know what has happened this time. Oh yeah, exactly. Dax were definitely doing. Өчигдөр бол Stalwart-ийн болол галыг асаж бид бүгдийг маш гоё огшоосон тоглолтуудыг хийсэн. Өнөөдөр мөн адил Монгол улсыг төлөөлж оролцож байгаа 5 баг тамирчид байна. Бидрэг бол уйдахгүй хаа гэж бодож байна. За орж ирсэн хүмүүс бүгдээр шеэр хийгээд эхлүүлцгээе. За ингээд Miramar Mafia ангаас нисэд эхэлсэн. It's a do or die moment. If you want to make your place inside the top 12. Чи OHC одоо chicken. Зянгэд би ясаар камера хаачи. За тэгээд тоглолтын тайлбарт орё. Зянгэд Port Price-аас Торо Ахмад чиглэлтэй ангаас нисэж өнгөрч байна. Чишүү гинэ цэрэн чимэд насанд орж баярлаа. Чишүү. За манайхан өдөр ороод ирсэн чинь гоё шеэр хийгээд хэдүүлээ үздэг манай байнгын үнэнч үзэгчд бүгд байгаа илгүүтэй гэж бодож байна. PUBG Pro League Softage Season 6 за Week 1-ийн тоглолт та бүхэнд хүрч байгаа. За CL Esports-ын Port Price рүүшүүд доош ундаг заншлаараа доош унсан байгаа бол TRC Gaming DEMJEY versus хамтдаа яа Port Price-ийн иргэн уртлаар тэрвэрлэж буухандэ just moves away from them early stage, which just doesn't for some reason. I would have loved to see them just go for an early collision against one of the squads moving towards them as well. But I think this should be an interesting matchup because I was asking for an early fight from the lads of IHC, but it seems like За хатуу самраа орой минь гэсэн маань орой минь хатуу самраа. La Bandit центртэй тойрог татсан TRZ Game DEMJEY versus байдаж өгсөн. Гэхдээ тэр талааны биднэрт харуулсангүй. Already starting things off with a 3-man squad inside this game because they got picked off by the players of DE Warriors. Oh boy. The Warriors. But let me tell you what, the circle is something that is really Статутын тамирчин Пиккаг биднэрт харуулж байна. За манайх орж ирсэн нуураа орой минь зааж ирсэн хүмүүст бүгдээрээ орой минь тэрөө бүгдээр гоё шеэрлээд өгөөрэй. Шеэрлээд гоё касттайгаар Pmpl Season 6-гийн Week 1-ийн 2 дахь өдрийн тоглолтыг хамтдаа үзцгээе манайхан. Өчтөр бол 300 шеэр давсан үзүүлэлттэй байсан. Би стена шеэр хийсэн хүмүүстээ маш баярлсан шүү. Нуура орой минь та яаж топ фэн болтын гинэ. За яг идэвхтэй байгаад л шеэрлээл комент хийгээд ингээл явцын үндэ топ фэн бол штэ. Сайн байна уу орой минь эрхэм хатагтай гинэ эртэн баярлаа. Эрхэм залуудаас орой минь төргий. Хасан дэл патрон дрийн хай Stalwart спортын буусан. They were taken out quite early. This time they're going to start off. They will be hoping to start off quite strong so that they can continue this momentum. За тэг өчтөрийн кастыг хийсэн кастер стримүүдийнхаа өнөөдөр бас зарим нэг бичлэгүүдийг видео би бас ухрааж үзлээ. Хамаг байдаг групп рүүгээ шеэр хийжлээ хөө гинэ. Бачулан Ваня баярлаа. Шеэр хийсэнд баярлаа. Тэгээд одоо энэ дэлхийн чансааны 8 хайр зэрэглэлийн иймэрхүү тэмцээнд оролцож байгаа баг тамирчдын нэрийг ядчил наад зах нь зөв дуудаад ингмээр ах юм бүр үнэхээр зарим нэг хүмүүс бас байна. Баг тамирчдын нэрийг зөв дуудмаар байна. Тэгээд мэддэггүй юм бас мэддэг юм шиг амар нэр үнэндээ бас сэвж ярмааргүй байна. Хай орой минь өнөөдөр манайх ураад өгөх болно гэж тэглэгээ авах үедээ уралгүй авах уу? Уурхан тодорхой. High voltage. За high voltage бидэнд харуулж байгаа.
Жишээ нь Jamra Sport-ийн Gyalzen гэдэг тамирчныг Gyalzen гэж дуудадгийг л Gyalzen гэж удаад. Яа нөгөөх нь Gianti гэж тамирч байгаа. Тэрийг Gianti гэж дуудаад их хизээш тэм дуудлага байх болсгүй Gianti гэж дуудах хэвээр. Гэх мэтчлэн иймэрхүү өмнөд зөндөө байх юм аа. Тэгээд хамгийн гол нь одоо пэйжний хандлт гэдэг юм үнэхээр одоо авч авт юм байна. Пэйжний хандлт өндөр байна гэдэг бол цаанаас нь айгүйх боломж олгогдд юм байна гэдэг би одоо сүүлийн 1-2 өдөр бас айгүйх ойлгоод байна. Тэгээд пэйжний хандлт фоллово яаж ч өсөх хэвээр би бол байн буст пост хийгээл ингээл яваад байдаг. Гэтэ одоо байнгын идэвхтэй байж байнгын лайв стрим геймплей хийж иж өрнө фоллово нэмэх хэрэгтэй юм байна. Тэгээд фоллово өндөртэй бол тэр хүний хэд өдрийн тэмцээн бэ гэнэ. За энэ нийтдээ баг сар гар явах учиртай тэмцээн байгаа. Тэр хүмүүсийн одоо кастер байна уу, стример байна уу, багуудад таньдаг байна уу, таньдгүй байна уу, ерөөсөө огт цензур байдаг. Зөвхөн хандлтаар нь тэр хүмүүстэй цаанаас нь иймэрхүү боломж олгогдд юм байна гэдэг би мэдэж авсан. За кофений стрим бас өнөөдөр гүйлгэж үзлээ. Би бүр яг үнэлэхэд бүр татаж унсан. Тэгээ баг үнгөө хашин шиг үзсэндээ талархаад би тэр хүн рүү данаа шийдлгэмэрч болж ирсэн шүү. Яг өнөөдөр би PUBG Mobile гэдэг тоглодог хүнд те сонирхдаг хүнд энэ спорттой одоо ямар нэг байдлаар холбогдсон хүнд жаахан ч гэсэн мэдлэг мэдээлэл байх нь чухал. TRZ Atomic Elimination болсон за 3 тамирчны тоглолтыг үргэлжлүүлэхээр үлдсэн. TRZ D-Dice Warriors-тай төвлөж хамтдаа болсон. Гэхдээ хоёр багийн ротейшн ямар ч гэсэн хоёр тийш салаад алга боллоо. За үзэж байгаа хүмүүстээ бүгдөөнд нь баярлалаа. Бүгдээрээ шеэр хийгээд улам олоолаа Монгол баг тамирчтай DEMJEY гэж би уриатаагаар одоо Ruthless Pro Scream, Monsoon Knockout гэсэн тэмцээнүүдээс эхлэхээс авахлаад ийм уриатай баг тамирчтай дэмжиж яваа. Үзэгчд маань ч гэсэн баг тамирчтай маш гоё дэмжиж маш гоё урмын үг үлдээж, коммент үлдээж надад санал бодлоо солилцдог. Маш олон гоё шеэрийг хийж өгдөг, реакшн дардаг тий. Гэхдээ бас нэг юм сул тал байгаа. Энэ нөгөө цаанаас өгж байгаа YouTube broadcasting гэдэг нэ цаанаас өгж байгаа зурлал дээр цаана ингээл 2-3 Монгол баг за 2 баг ядчил 2 баг зэрэг байлаад байлаа гэхэд дөнгөж дайм болоод дууссан хүмүүсийн лүүт хийж байгаа зурлалыг бидэрт харуулад байх юм. Тэр нь одоо бидэрт үнэхээр сонирхол байхгүй шүү дээ. Тэр биш. Хэрвээ энэ дайн дууссан бол дараагийн дайн руу гялс шилждэг team spec баймар шүү дээ. Тэгэхэд чинь team spec байхгүй болохоор зарим нэг талаараа одоо нөгөө яг кастергийн сууж байгаа миний хувьд бол нөгөө бүрэн гүйцэтгэр нөгөө вара ингэж үзэхгүй байгаа учраас ерөөсөө reaction гоё гарч ирэхгүй байна. Үнэн шүү хамгийн гол зүйл нь хандлт байдаг шүү л гэн харин тийм IC on fire гэсэн байна. Баяр мэгмар. За тэгээд үнэн ч үздэг байнгын хамт байдаг зарим нэг хүмүүс нь одоо бол орж ирээгүй л байгаа юм шиг байна. Тэгээд ажилтаа төрөлтэй нэг тэрэ байгаа л хүдээ бүгдөө тэгж жагаад орж ирэх байлгүй. If his teammates they are able to make their way to these compounds, they have the potential of just surrounding the За сая орж ирлээ. Юу болж ийн ямар багууд унжийн эхний map дээр манайхнаас за одоо бол найз дөнгөж Miramar map хэлсэн. Эхний map дээрээс манайхнаас бол ямар нэгэн унсан барьсан тамирчид бол одоо бол харагдахгүй байна. Одоо бол зөвхөн баг тамирчдын эхний лут явж байгаа. Starlight on fire гэсэн байна ганц тулга. За reaction дарж байгаа хүмүүст маш баярлалаа. За цаг шай орой минь за одоо манайх харин ороод ирж байгаа юм шиг байна да. Бүгд ороод ирсэн reaction дараад эхэлсэн. Reaction дарж байгаа хүмүүст бүгдөөнд нь баярлалаа. Ямар гоё юм бэ? Зүрх лайкаар булаад байдаг шүү. Би бүр булуулж идэг шүү. Энд оролцож байгаа баг тамирчид нэг огшаан та нар бас намаа нэг огшоох юм аа гэж. Танаа хаан байдгийг надаа хадаг сүгэ аваад очлоо гинэ. Төкө төлгөө манайх жокот штэ. Чи хадаг сүгэ авчиад манай хүүхдтэй хоёр хүүхдтэй уулзаал. Одоо хоцроод ороод ирцэн үү? Өө, тэлмэн зүгээрээ сүртэй юм бол явагдаагүй байна. Эхний тулаанч гараагүй, эхний багч унаагүй, элэнэшин болоогүй шүү. Бас PUBG-наас зодог тайлсан MS надыг үнэхээр жаргаж чадж юм лээ гинэ. Өө, тийм үү? За шгүй. Нэг том кланы лидер PUBG-наас зодог тайлсан юм байна. Бас бусадтай боломж олгох гэж байгаа юм байна л да. Хөдөө байна малаа хотлуулчаад идэж гин гинэ. Хатуу самар баярлаа. За малан сайхан хотлсон биз дээ. Одоо хөдөөч ороод гоёдоо нэрэ би ч бас багтаа хөдөө өссөн. Ястаж ихэн үхэр тууланд явж ямаасаа аж тэгж өслөөдөө. Одоо тэр бүгдтэйг миний хувьд зөв дурсан ч болж үлдлээ. Өглөө болгон борцсон дээр
Загсаасан өрөм тавиад яа идэх ч бас тэгсэн чи одоо өрөм идэхээр гидс хямраад айгуу хэцүү хуцтаад идэх болсон бэлээ. Тэгээд нүүдэлж авах соёлоосаа бид нар ингээд хоц өрөн газар ичгээр ингээд баг багаар хөндөрсөр байгаа л ер нь бол тэгээд шал ондоо болчтой юм байна. Яа зүрх лайк за реакшн дарж байгаа ямар олон хүмүүс нэ би бүр энэ тэр чинь буулуулаад сууж идэг шүү. Манайхан үнэхээр гоё шүү. Та нартайгаа хамт инхүү гоё тэмцээнд ингээд каст хийгээ сууж байгаа та. Маш баяртай байна. Хөдөөнөөс хадаг сүгэ аваад очих юм байна гэдэг тийм үү. If you do, there's a chance you might just be taken down. Dax in the front. Max being unloaded. No connections found yet. За Dax game-ийн DDS-ийн зүүн талаа диаграмд яваад өнгөрсөн. Ойрхон байдаг байсан бол айрыг аваад очих байлаа гинэ. Вау, ямар гоё юм бэ. За инхээ хулаа хаа орой минь бүгдөөнд нэрээ миний мэндийг хүргэе. Stalwart, I see DDS versus MABETEX on fire гэж найз минь Хагийн маань коммент үлдээсэн байна. За Airdrop-ыг Wits Club-ийн backred үлдсэн байгаа харагдана. Was under the protection of another squad, especially a team sitting in the top 3 is definitely going to be a team that a squad that was your. Тэгээд ингээд группүүдийн баг тамирчдын зооны тоглолт ингээд групп ээлж дараалан өнжөө тахтал те тэнд угаасаа өнжсөн байхгүй баг байхтал сил сая байсан биз дээ. Оо байхгүй байсан байна өнжсөн байна гэл ингээд. From the side of TRZ. Everyone else just busy. 16 тимийн 63 тоглож одоогор тоглолт өргөлөж явж байгаа нэг тамирч жилийн шин болсон мэдээж TRZ-ийн тамирч жилийн таталсан байт юм а. Инфатер хүрсэх орой минь лайв стримдээ тавтамир бүгдээр нь орой минь хүргэе. Бүгдөө өөрсдөө чадах чинь нэгээр гоё шеэр хийгээд олоолаа олж мэдээж Pmpl-ийг үүсгэн хуйл энэ тэгээд. DRS still outside the zone 2. They will now try to move in. Even raw. Орой минь дороод гаргацаа. Орой минь. За тэгээд бас миний лайв стрим хэрэг ухрааж үзэх сонирхолтой хүмүүс байх юм бол YouTube Caster Monzo гэсэн channel дээр бас давхар явж байгаа. Уртнаас мөнгөлгөө орой минь түргий. 16 тимийн 63 талаар тоглолт өргөжлөж явж байгаа. За DDS гэсэн залуучууд бид нар харагдаад байна. Гэтэ зоон бол 2 дахь цагны шихаа яваад эхэлсэн. Сүүтэй будаан дээр өрөм тавиал боорцтой идэж гинэ. Ваа, гоё юм бэ. Гоё юм хөдөө ингэдэгдээ. Нэг их мах идэд өгдөг байлаа шүү дээ. Бид нар бол бие бол мэдгүй өглөө нэг босоод зөөхий аруул эзэгтэй идэл өдөр нь тэгэж ингээл тэгэл орой нэг шүлтэй бол авшаа хийж өгвөл манай өгшөө чигээр тэгэл орой ондохта тар зурж идэл. Тэгэд илсэн чихэр баг болтохгүй тэгээд. Орой минь би үзэж байгаа шүү. Гантайгаа Наранбаатар комент үлдээсэн байна. Би үзэж байгаа шүү. Гэхдээ телевизээр үзэж байна. Каст ч гарч ийн гинэ. Баярлаа. Ямар гоё юм бэ. За Trento гэдэг хамжлыг бид нарт харуулад байна. Trento Kid-ийн The Legendary Rig Sandwich гэсэн бүрэлдэхүүнтэй share хийцгээ гэсэн байна. Тэлмэн хөөрхөн шүү. All they can see is just some vehicles. За 5 секунд дээр зоон хаагдах болно. Тоглолтын 3 дахь зоон татж байгаа. За Lost Lands центртэй Lost Lands-ийн баруун хойдлог хамнарсан за Bandita гэсэн чинь за бүр Impala тал руугаа татчих байгаа юм байна. Тоглолтын зоны 20% нь усан дээр татсан тойрог боллоо. За Impala-гийн центрт бол Evan Esport болон Silly Esport-ийн мэдээж байгаа. Ойрхон бай. IC Esport-ийн rotation нэгэд ороод ирж байгаа юм байна. IC-ийн rotation Evan Esport-ийн араас эсвэл зүүн талдаа баруун талдаа Trent үгүй зүүн талдаа Gremlin сарнд таарах магадлал маш өндөр харагдаж байна бид нарт бол. Идэж дуусах гэж үүлээ үздэг байж үлээ хахаа гинэ. Гэтэ хоол яриад байл та. Өрөөндөө шоколадаас өөр идэх юмгүй хитж яах гинэ. Шенгэ шэригэр манайхан гэсэн байна. За баярлаа. Шенгэ шэригэр манайхан Шенгэ шэриг гэж. За Datrax-ийн ажиглалд high voltage жигэл машинтаа гараад ирсэн. За Datrax-ийн спрей өгч чадлаггүй явуулаа. Datrax гэтээ Elmtrix руу анхаарлаа нилээдгүй хандуулсан байсан юм аа. Evan Esport-ын дээр хоо. За Gremlin Storm IT Godless-ээр ногтоо өнгөрсөн. За ингээд Gremlin Storm IT гэсэн хоёр багийн rotation давцсан. Evan-та мөргөж орж ирснээс ахлаас нь Gremlin Storm ирсэн. За хоо дээр ороод ирсэн. IT Demoгийн spray. Хоо гинхүү алдаж байна. За ингээд Gajor Sinister Hitman гэсэн нотоос Hitman дахин нэг нокаутыг IT Sport-ыг тамжиж Zio гэсэн байдаг юм.
on the players of IT. IT гол гаалсан ч IT спортын нэг хил point та IC дээр Юва явагдаж амжсангүй. IT дэм зёл нар үлдчихлээ. Зё одоо тэгээд яг хэвтэй амьдрал одоо юм эсэл хойш. 16 тимийн 59-нд болж Evan Sport чинь Gajor тэнцэн нокорсон байгаа. Sinister өдөлд эндээс хүмүүс рүүгээ очиж байрна гэж баргал боломжгүй байхаа гэж би харж байна. Let's see, will they be doing A1 esports. A1 NB гэж яриад байгаа маань нэг үн бол зүгээр A1 esports л та. Against the players of A1 esports, Godless was taken down instantly. They lost another one from their side. Now Zeol and Demo are all that remain, and Gremlin Storm is also waiting in the periphery of this region, just waiting to see. За Sinister өвдөндөө соолоо татаж яах гэдэг юм бол да. DDS гэсэн залуучууд Joker A1-ыг Gajor гэдэг уусгаад айлын килж аялж байгаа юм уу? DDS-ийн чинь айхтар хөвгдөд юм шүү. Their crosshairs placed on the squad house in which the lads Zeol and Demo from IHC are hiding. This is just looking absolutely. Zaitis ял болон Demon-ор мэдээж Bashing-ийн cover-тай байна гэж яриад байгаа шүү. Stellar Destroy DDS-ийн on top дээр knockout гэсэн. За DDS-ийн зүүн талаас их Stellar Sport-ын DDS руу шахаж орж ирж байгаа юм байна шүү. Дөнгөс орж ирлээ. Юу болж байна? Мөнзөшка гэнэ чимэц ротгон баяр. Юу болох вэ бро? Эхний map явагдаад талтаа л орж ин да. 3 дахь цааны шахаа ихсэн. Миний шэрийн тэмдэг харагдаж байна уу гэж юу? Шэрэр гэсэн тэмдэг нь гарч ирээгүй юм шиг байна. DDS-ийн зүүн талын low ground-аас энэ DDS руу гална гэдэг байгаа. За тойргийн цахад дараагийн Pmpl Sa S6 Pmpl болон Last яг гол. За үндсэн нь яг гол явдаг энэ засмал зам дээр центрлээд тавцаан. Viz Club-ийн удаад зооны центр гоё эзэлсэн барилдаар бол high voltage болон Datrix Game-ийн хоорондоо мөргөлдөх нь тунд тодорхой болж байгаа юм байна. DRS Game-ийн залуучууд Blab-ийн дэдгийн баруун хойдлоос Sepelta байсан баг тамирчид одоо л rotation хийндээ Blue Zone-д уралдаж л орж ирж байгаа тамирчид шээ DRS Game-ийн хан болол тэгж л орж ирж даншилтай. And as long as he's left standing, he is still a threat. Yeah, Viz Club, IT Sport, DDS guys. Pika struggle дээр knockdown-ыг өгөх боломжтойсэн 50% damage өгөөд тоглож цааш нь cover-т нь оруулж байгаа юм байна. High voltage assassin struggle дээр knockdown гэсэн айлын улаал гасантай high voltage-ийн нэмж shot өгөөд тоглолтоор knockdown-ыг өгөөд амжиж байгаа юм байна. За Stellar Sport DDS-тэй хойдолтой байлтахгүй юу? Not a good news if you're Elementrix. Хардж шүү гэнэ надад тэгээд яагаад харагдахгүй. Datrix struggle the high voltage assassin за high ground-аас Los Angeles-ийн нэлгийн хатан дээрээс high ground-аас гарч ирсэн. Para дээр knockdown-ыг өгсөн. За DDS Spurs болон Ruthless Aggressive Warriors хоорондоо байлаад эхэлж байгаа. Kill message бид нар харагдаад эхэллээ. High voltage Datrix struggle дугасаа дуусгах нь assault болон spike гэсэн дуу татаж доотлын camp дээр үлдсэн. Para болон struggle хоёрыг хоёулангийн Datrix Game-ийг алтхан тодорхойлсон. За харин одоо Gremlin Storm бол 1950-ын дүүэл хэлж байгаа бол Stellar Pika Datrix нөрөстэй дахиад knockout өгсөн. Гэхдээ Assassin Struggle-ыг нээдээр дуусгаж байгаа бол дөг. TRS Mad Cat дээр spray-год хэлсэн. За TRS сүүл зөөж тэр дундуур яваад өнгөрлөө араас нь DDS-ийн суулж чадлаггүй бол одоо ганцхан шат рүүл зөөж тэр нэмэх юм бол сугархаар штэ тоглож. Миний донет чи гэж ордог шүү бро гэнэ. За баярлалаа. Донет хэлгүүлдэг маш их баярлалаа шүү. За DRS-ийн энэ зүгээр дундуур зүгээр галан дундуур зүсэл гараас нь рүүл зөөж тэр нокорцсон байгаа учраас араас нь хийх үү DRS-ийн 50 байж тоодорч руу шахаж очиж байгаа юм ба рүүл зөөжийг багт тэндэрлээд тэнд баг лэлэндээшин болгоод дуусч байгаа юм байна. Яр рүүл зөөжийг аваад залсан. Ruthless Aggressive Warriors DDS Warriors байлаа. За DDS Warriors-ын Ruthless Aggressive Warriors-ыг elimination болгох нь тодорхой болгож байгаа юм бол ICCR Gremlin Storm-ийн Night дээр knockdown өгсөн. За option буюу дээрээс нь ерөнхий татварын дайнуудыг харуулдаг юм багтаа. Gremlin Storm-ийн Waze 1952-ын дулаан Member их удаантай nice spray өгөөд knockж байгаа DRS-ийн Killer White дээр revive явагдаж байгаа юм байна. DDS Warriors-ын Rowing Sleep Note-ыг унгасан. Sneaks Smoke-ыг унгаж байна. За DDS Warriors-ын Ruthless Aggressive Warriors elimination болоход тун ойрхон болсон болж Madcap зөрүүлээд DDS Warriors дээр knock өгж байгаа харагдана. Сианг DDS Warriors Төрөловын domination буюу 3 дахь кил орж байгаа мэд DDS-ийн тоглогч. Play's-ийн гадна талд TRZ 1950-ийн унаад эхэлсэн. За DDS Warriors-ийн ихүү артлаас нь Seal, Kisse, Firhat.
the back is the wall of death. If the circle moves away, then yeah, it's going to be dangers knocking on your door. 1951 kill поинттай 16 дугаар байранд дэлгэнэшин болсон бол DDS vs East зооны гадна талд үлдчихлээ. Seal болон Ruthless Aggressive Warriors-ийн тулаа үрсэн Firhad Incos дээр нокдауныг өгсөн боловч за цаанаас нь Smoke зооны гадна талд бараг дэлгэнэшин болон за их Ruthless Aggressive Warriors-ын тэг киллтэй 15 дугаар байранд дэлгэнэшин болсон. Seal Sport Case дээр нокдаун үрсэн байгаа Firhad Revive явагдана. За цаанаас нь Gremlin Storm-ын Spooky дээр нокдаун өгч чинь. За Zaki бол хүн дээр Revive хийхэд тодорхой. IC Sport-ын 2 kill point-тэй. Зэма Зёд гэсэн дуу тоглож үлдсэн тоглолтыг өргөжлүүлж байгаа. IC Зёд болон Demon under T2K буюу Train 2 гэлээ хүмүүрээд ирсэн байна. За Train энтер гэж хизээ чинь багийг хийлж болох. Train гэдэг үйл өгний ED буюу өнгөрсөн үгийн залгаар орж байгаа. Trained сургагдсан одоо бэлтгэгдсэн гэсэн утгатай үг гэдэг юм а. Trained буюу бүр шууд trained гэж D залгаж шууд ED-г нь унших, E-г нь уншихгүй баг D залгаж ингэж уншдаг үг байдаг. Энийг л trained to kill гэж уншаад ах юм а. Ийм амар англи хэлний мэдлэг гэж болохгүй шүү дээ өнөөдөр. За IC Sport-ын Зёл Trent гэлэн Sanders дээр ихний нокдауныг нээдэр болгосон. Demo дахиад гадна талаас нээдэг атгсан байгаа. Ziolt юм хоёр шахаад явдсан биз дээ. Jane Demo-т төвөлдөн Demo дээр нокдаун өгсөн. Jane чичрээд дуусгачлаа. За сүүлийн талаач Ziolt үлдсэн. Hello guys, хүлээ болтоотро ороод ирсэн үү? За share дээрээ манайхаа share-лээд өгөөрэй. Trent Gutton Legend-ийг Ziolt Elimination болгож за Stellar IC Sport 3 kill point-тэй 14 дэх байранд Elimination болж байгааг бид сая харлаа. 13 тимийн 35 тоглож Plays-ны гадна талд Datrax Spike нокорч байгаа харагдан. За DRS-ны тоглож дурталтайгаа Stellar-тай гоё харсан штэ. Stellar-тай тоглох гоё байгааг хэдийч 5 дахь цааны шахаа яваад эхэлсэн. Эндээс уршилж зооргоо явах шаардлагатай. Stellar Sport-ын дамжин pick-up болон action гэсэн дуу тоглож үлдсэн байна. DRS Kid White болон Giant-ийн нөрлөө явуулж байгаа нээдүүд. За дахиад энэ нээд орох юм бол Giant уулаан байгаа баг л унаа штэ. Нэмээд spray өгч байгаа юм байна. За Pika шууд Killer White руу шахаж ирээд яага шахчихвта. DRS Killer White Giant дээр ийхүү Giant дээр одоо revive явах гэдэг энэ да. Зооны гадна талд гэтээ энэ баг амжихгүй хаа 5 дахь цааны шахаа. Killer White өөрөө зоргоо оруулах их юм бол 8 кит 6 шиг бандажтай явж байгаа тоглогч байна. 11 тим 28 дахь тоглолтыг өргөжлүүлж байгаа. За Viz Club-ийн зоонд маш гоё байрлал дээр ирсэн. DRS game 1 kill point-тэй. Gremlin Storm Dictator Blaze-ийн гадна талд унсан Gremlin Storm ийхүү 5 kill point-тэй явж байгаад 11 дугаар байранд elimination болсон. 10 тимийн 26 тамирч үлдсэн. За Killer White-ийн гитархыг бид өндөр одоо бол хармааргүй нэ. Одоо баг тамирчдын тулаан руу шилжмээр байна. За High Voltage багаараа 3 kill point-тэй бүтэн full squad-аар тоглолтыг өргөжлүүлж байгаа. DDS Warriors-ийн маань залуучуудаас маш гоё тоглолтыг хийгээд бүтэн багаар явж байна. Окей, ороод ирлээ бро гэнэцья. High Voltage-ийн зүүнлийн high ground Elentrix-ийн цаадлын яг тэр хотгор руу TRC Gaming, Rare болон MABETEX гэсэн хоёр тоглолчид явж байгаа харагдана. TRC Mamba Elentrix-ийн shoulder Elentrix-ийн хөө тэг kill point-тэй 10 дугаар байранд elimination match тоглолтоос салсан бол артлаас нь 9 дугаар байран дээр DRS Gaming 1 kill point-тэй яж байгаа унсан. 7 тимийн 22 тоглогч DDS Warriors-ийн Miramar Muffin Chicken Dinner гэдэг магадлал маш өндөрсөө. Тэгэхээр DDS Warriors winner chicken dinner юм шүү гинэ хагийн харин тимээ ер нь бол тэг санагдаад явчлаа. TRC багаар 4 kill point-тэй гэхдээ дуу тоглож үлдсэн байгаа. За DRS-ийн Killer White-ийн domination буюу 3 дахь kill орсон юм байна. TRC урд нь High Voltage-ийн тамирчин за rotation дээрсэн суглан гэж үзэж штэ Mamba суглаад авсан Mamba High Voltage Malik-ийг сугалж авч байгаа юм байна. Гой сугалж аваад буцаад өөр cover-тай гой хөвтөд авсан 7 тимээ 20 тоглож манай DDS Warriors-ын тоглогчдын байрлал болон position үнэхээр гой харагдаж байна. Эндээс бодол тойрогтой ороод ирчихсэн. Төрөөчийн тамирч тойрогтой ороод ирчихсэн байгаа. DDS on top Viz-ийн Keyword Spray гэдэг хэсэг High Voltage-ийг Viz-ийн Octopus дээр нокдаун. За Viz Keyword дээр дахиад нокдаун uuсан Viz-ийн ч байдал хэцүүцэн дээ. DDS guys-аас on top минхүү ганцаараа соло үлдсэн байсан юм. Seal-ийн Zaki за rotation дээрсэн суулгаад авсан. East-ийн суулж авч байгаа нокдаун байна. DDS Warriors болон Seal гэсэн дүү яг энэ дүүсэд гэлээ.
Эвоны спортны kill point-тэй 7 дугаар байранд elimination болсон бол араас нь 6 дээр DEMJEY Guys-ийн 8 киллтэй яж байгаа 6 дугаар байранд орсон. За DEMJEY Warriors-ийн Seal руу шууж хаад ясан Ferhat knockdown байгаа Kese 60 damage-тэй улаан толгойж Spooky Chase гэлсэн байсан. Spooky Smoke-нуудаар Blind Spray явуулсан. За Spooky унагсан байдیں۔ DEMJEY Warriors-ийн Seal Sport-ыг 1 kill point-тэй 5 дугаар байранд elimination болгож 4 тимийн 12 тамирчин тунжуултлаа. Wits Zomain Backred Octopus гэсэн тоглогч нар уулзсан. Wits Club 3 kill point-тай Wits-ийн ч бас гоё тоглолтыг үзээд хийгээд явж байгаа юм ч үү. DR унагуутал Монгол төв аясгаа авчаанууд даа л гэж штэ. Магадгүй штэ тий. За хайвал ч 4 киллтэй 4-р байранд унаж байгаа бол 3 тэмээ 8 тоглогч. DEMJEY Warriors-ын залуучуудын чек гэдэг магадлал 57.9% гэж зааж байгаа юм байна. TRC Medkit болон Mamba гэсэн Rare болон Mamba гэсэн дуу тоглож тунж үлдсэн байсан юм аа. DEMJEY Warriors-ын баруун талаас TRC Rare дээр ихний knockdown-ыг өгсөн. Wits-ийн Domain нокорсон. За энэ удаагийн Miramar map ч үнэхээр одоо DEMJEY Warriors-ын залуучуудын chicken dinner идэх map юм биш юм шүү дээ. 2 тимийн 6 тамирчин DEMJEY TRC ийхүү 3 дээр elimination болсноор Wits Club Domain болон Back Red гэсэн дуу тоглож тунж үлдсэн. Эсрэгээрээ DEMJEY Warriors-ын залуучууд бүтэн багаараа явж байна. Яа, Back Red дээр нүүрстэй spray ороод ирт юм байна. Domain нүүрс рүү spray өгсөн. За тэгээд ямар гоё чикний идэж вэ? DEMJEY Warriors-ын залуучууд халуун баяр хүргмээр байна. DEMJEY Warriors chicken dinner 2278 damage, 12 kill point, нийтдээ 27-ыг цуглуулсан. Overall ranking 3 дугаар байранд орж ирж байгаа DEMJEY Warriors-ын залуучууд галыг бас сайн өндөр гоё ясаалаа гэж. Yeah, definitely a wonderful finish from the players of DEMJEY Warriors, as you said. They were sitting on I believe, the 7th or the 8th position before this game started, and now making it into the top 3. Their journey has been made a little bit easier, at least for week 1. But this was an incredible game. We saw the majority of the teams on the first page fall. I believe Stalwart went out early. IHC was taken out early. We had T2K getting taken out in the middle of the table as well. So not really a lot of points secured by the teams in the top 4 and the top 5, but the rest of the teams did a wonderful job. TRC, they were sitting on the second page of the rankings. They made it to the top 3 with one player down the entire time, and they lost Atomic within, I believe, the first 2 minutes of the game starting. Exactly. I mean, Johnny, that DEMJEY Warriors-ын бол Miramar map-тер ерөнхийдөө нэг ямар зовхгүйгээр асуудал болохгүйгээр ийхүү chicken dinner идчихлээ гэж би өвдөд өгнөж байна. Тэгээд DEMJEY Warriors-ын залуучтай халуун баярыг хүргье. Эрдэ Эрка орой мэнд ороод ирсэн үү? Микку болчихын гинэ би Микки хаацсан байсан байж тээ. Муухай дөлгөөн муухай асаагаад өгдөө өнөр минь ээ. Ганган шүү гэж хааги битсэн байна. Хитдэх map бэ. За сая ихний map Miramar-ын тоглолт явуулж дууссан. Юу ч сонсогдохгүй байна гинэ. Юм сонсогдож байгаа зүтэй манайхаа. Мик зүгээр байгаа л дээ. Монгол Тигрон хай. Ямар баг chicken бэ гэж энэ DEMJEY Warriors-ын тамирчид маань ийхүү. Ихний map Miramar дээр chicken dinner тоглолоо. Би Микээ нээсэн шүү дээ. Мик сонсогдож байгаа зүтэй. Welcome back after the break, ladies and gentlemen, to the PUBG Mobile Pro League South Asia fall season of 2022, brought to you by the Oppo F21 Pro. This is Super Johnny, joined by Necro. Day number 2 is underway, ladies and gentlemen. Currently, we are headed towards match number 2, which will be played on the map of Sanok. But before we do that, DEMJEY Warriors-ын залуучууд маань chicken dinner идүүлсэн. Эхний map-ийн хүү ямар ч байсан Монгол баг тамирчдын ялалтаар эхлэж байна. Одоо 4 map-ийн дулаа үлдсэн. Ирангл Санхог Miramar Miramar Санхог Miramar гэсэн 3 Miramar-ын тоглолт өнөөдөр явагдаж байгаа шүү. Тимотингийн хай царилгаа гэсэн байна. Баярлалаа бро. За орж ирсэн хүмүүс нь бүгдөө л одоо байнгын үзэгчд маань орж ирдэг хүмүүс маань ороод ирсэн байдаг шүү дээ. За өнөөдрийн MVP тоглогчоор DEMJEY Warriors-ын тоглогч нүүрзэж шалгарч энэ тоглогчийн хувьд 805 damage-ыг 4 киллийн хавьд үзүүлсэн 247 ангирал хэмжээнд тусламж үйлчлэгээ 3 нокаут нэг headshot-тай гэсэн үзүүлэлтээр ийхүү энэ одоогийн Miramar map-ийн MVP тоглогчоор нэрлэгдэж байгаа юм байна. Day 2 is always the day of comebacks, and this is what's happening. Yeah, I mean, day 2, it is... За, Vic нэг нийт хэдэн өдрийн хэдэн map тоглох лээ гинэ.
За энэ тоглолт болол 4-р өдөр үнжээд 5 дахь хагасаа бүтэн сайн тоглогдоод 9 сарын 4 хүртэл явж исэн явах хуваартай. Тэгээд дахиад дунд нь завсарлаад 9 сарын 6-наас дахиад week 2 нь явагдаж эхлэх болно. За одоо дараалаад бусад багууд маань чикэнд хийн харж байгаараа чикэнд нь харж байгаараа л гэсэн байна. За амны өрөөлөөс аштын бэлэг шүү дээ. Улаана хай орой минь бүгдөөрэнд орой минь хүргэе. За сайхан тавилнаа бүр урам сэрэгчлээ. IC-л жаахан төвдөд байх юмаа гинэ. Цаад хүмүүс чинь бас нэг бодсон бодлоо илүү. Яа, match summary дээр DDS version 3 тоглогч. За тэр дундаа дөг бүр 3 үзүүлэлтийн нэрзэд бүр 3 үзүүлэлтийн тэргүүлсэн үзүүлэлтээ ингээд гараад ирдэг байх шүү. За ингээд 6 дахь матчийн баг тамирчдын цуглуулсан онооны нийлбэр бид нар харагдаж байгаа. DDS version нийтдээ 27 оноо цуглуулж чадсан бол TRC Gaming 17 оноотой. За Viz Club 16 оноо цуглуулж чадсан бол DDS-ийн 12 оноо цуглуулсан. High Voltage 12 оноотой бол Silly Sport-ын 7 kill 7 total point-ийг цуглуулсан байна. Grand Storm 6-тай. За IC Sport-ын 10-р байран дээр имлэгдэж байгаа буюу 3 оноогийн тоглоомоос цуглуулсан. За MABETEX-ийн эхний map Miramar дээр хуваарийн дагуу ямарч ирсэн үнэлж байна. Yesterday as well, Necro. They are a team who stay under the radar. You don't really see those flashy plays from them, but you see the impact of their performances in the overall rankings. Consistency, slow and steady. That is what winning them the race so far. They do not really want to go for the flashy plays. They do not really want to go for the high elimination chicken dinner game. За ингээд тоглолтын онцлог хайв лайцуд би моментуд бид нар төрж байгаа. As the story goes on. 1952 here. Now this fight was definitely a big fight for them, but they also took a За Пикагийн энэ спрей бол гоё оцсонтой ганцаараа шахаж очиод цаанаас нь Killer White Pika дээр нокдаун нэг өгөөд Silly Sport-ын DDS versus Atlas-ын шахаж орж ирсэн. За DDS versus-ын тойргийн цахаас Silly Sport-ыг үнэхээр оруулж ирээгүй. Шууд тэнд elimination болгосон. За Viz Club-ийн бас маш амжилттай гоё тоглолтыг хийгээд Miramar Mafia өндөрлүүлсэн гэж би бодож байна уу да. Хэдийгээр доод олж үлдсэн байсан ч гэсэн Viz Club өөрсдийнх нь placement point-аас цуглаасан оноо нэлээд өндөр. За DRS Gaming-ийн залуучуудын цуглаасан damage 2278 damage-ийг 12 kill гэсэн киллтэйгээр үргэлжлүүлсэн бол араас нь DDS Guys-ын залуучууд 1619 damage 8 kill. За араас нь TRC Gaming 1247 damage 7 kill гэсэн үзэлтэй damage graphic тэргүүлээд хэлсэн. За баг тамирчдын гэхдээ харьцангуй Miramar Mafia баг тамирчдын одоо үзүүлсэн damage тийм ч өндөр биш байна гэж би харж байна. Silly Sport 853 damage. За IC-ийн 372 damage гэх мэтчлээ. За ингээд 6 мэтрийн дараах байдлаар overall ranking бид тарагдж байна. Trend to kill-ийн 1-р байрыг хадгалсан ивэр 72 оноотой явж байгаа бол араас нь Godlag Stalwart 70 оноотой. За DDS Warriors-ийн 5 байр уршилж буюу 3-р байран дээр инхүү 60 оноотойгоор орж ирлээ. За Silly Sport-ийн 5-р байраа хадгалсан ивэр 42 оноотой. За Viz Club-ийн бол 6 байр урагшлаад инхүү 6 дээр 41 оноо цуглуулад ороод ирсэн байгаа байна. За High Voltage 10-р байран дээр 5 байр уршилж орж ирсэн 33 оноо цуглуулсан гэж гарч байгаа бол за үлдсэн манай Монголын баг тамирчид хэдэн оноо цуглуулсан томоохгүй. За MABETEX e-sport мэдээж 2 байраар ухарж 11 дээр ирэмдэж байгаа бол IC e-sport 1 байраар ухарсан 30 оноотой 12 дээр. За гэхдээ одоо явагдах MABETEX e-sport-ийн хожид тоглолтыг хийн. MABETEX esports as well. Not really still shown themselves up. We can Мунзугийн хоолны бид Winner Chicken нэр дашуур өглөө шүү өчглөө шүү гэсэн байна. Баярлаа чимээцэр отхон баяраа. Үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлаа. Share хийсэнд баярлаа. Reaction дарж аваад баярлаа. Өчигдрийн share бүр 300 авсан байсан маш гайхалтай. Тэгээ өөрөө бүр сүлд нөгөө лайв үзээд бүр маш их баярлсан байд юм аа гэж. За тэгээ одоо хоёр дахь map бол сайхан map байна. ABC E zone тоглолтод явна. D zone-ийн хуваарийн дагуу тоглолтыг үнжин. In which the teams from Group D are not going to be performing. Group E is going to be entering the battlefield though, so a few interesting. Ороймонд мөнзөө гинэ мөнгөс хацаастраа ороймонд хүргэе. Бүгдээр бол одоо гэр гэртээ ирцгээсэн лайв стрим үзээд Pmpl үзээд сууж байгаа бах. Тэгээд
бас зарим хүмүүс магаш удаа хичээлийн шинжилгээ хэлж байгаа 9 сарын 1-ний болох гэж байгаа болохоос бас хүүхдүүдийнхээ хичээлийн бэлтгэлийг бас хийлгээд байж байгаа болов уу гэж бодож байна. Одоо нийт хэдэн шеэр хийгдсэн байна вэ гинэ. За тэрийг одоо би хэмжээнээс харна гэхээр пэйж руу орчиж харах нь. And the way they used to play inside the PMPLs, they've already set the bars high to this level. Одоо гэхдээ надад бол шеэр нь бол харагдахгүй байна. Хаа ажил дээр байна штэ гэн уг оюун ч юм. Ажил дээр байгаа хүмүүс нь бас ажил дээр байгаа хальтаа мэдээж ээлж ажилтай хүмүүс байж магадгүй, орой өдөж тавдаг хүмүүс байж магадгүй тий. Now it's time for the real deal, the predictions. Which team are you going to go for this game? I mean in this particular match, За энэ хоёр каст бол хоорондоо нөгөө нэг I'm going to pick Skylight Gaming. Skylight Gaming-ийг за Warren Johnny хувьд бол энэ матч дээр You know what? You know what, Johnny? I really do want to say something out the box here, so I'm going to go with MABETEX Esports. What do you think? Alrighty, I mean, I agree with that. Another strong team. MABETEX байж магадгүй хэм бүтэн гэсэн чинь. Өнөөдөр ядаж 500 шеэр хүргэж явсан. Тэгээд нөгөөдөр 1k яа гинэ. Яа, сэтгэлэн сайхан юм да минэс. Шеэр 175 байна шүү гинэ. Тийм үү, би харж болох байгаа юм байна. Тэгвэл ямар олон шеэртэй явж байгаа юм бэ? Жуна хай орой минь хүргэе. Даасар Нараматра хай орой минь хүргэе. Сайхан амарч байна уу? 13 AK City-гээс илүү үзэлтэй явж байна гинэ. Вик 3 дээр 10k шеэр гэхгүй юу? За яа гэм өрөөцөө хаахаа гинэ. 13 AK City-гээс илүү үзэлтэй явж гинэ. Ер нь бол City-гээс илүү үзэлтэй явж байгаа юм байлаа. Тэгээд City-гийн юу чинь Facebook дээр явж гинэ, дан YouTube дээр явж гинэ. Ямар ч байсан тэгээд 13 AK ганцаараа нөгөө хоёр бондгор дүүтэйгээ байна уу? Ер нь бол тэгээ хэрвээ миний пэйж бас магадгүй 7-8 мянга за 10 10 70 20 30 40 мянган юм фолловтай дагагчтай байсан бол энэ мэтчил 1k 2k хүн үзэхэд бол асуудалгүй байсан байхаа. Гэтэ одоо яг юм дөнгөж эхэлж байгаа болохоор ямар ч байсан пэйжний хандлт фолловыг өсгөн тэгээд цаашаа өшөөлөг бас хөдөлмөр хэрэгтэй болж байна. Тийм болохоор ямар ч байсан надад бол хугацаа бол байгаа. Тэгээд хийх ажил зөндөө ямар ч байсан тэгээд бусдын хэмжээнд бас тийм олон дагагчтай болох байлгүйдээ хизээний өдөр ямар ч байсан хөгшөрчгүй бол гэдэг. Remember the debut Salwar Esports made, right? Where action was at its peak, he's still at his peak, but it was a completely different era. They were going absolutely all out. Ер нь бол 13 AK чинь геймплей стрим хийдэг учраас бол тоглогчид за тэгээд тэр нөгөө ямар тав гэдэг үлээ тэр нэг юм тэгээд ягаан байшингийн гунигт төөх мөх гэл нэрлэлсэн айгу байнгын цуврал стрим геймплейнүүдийг хийгээд маш олон үзэгчдийг байлдантайгаас ер нь бол фоллоу ихтэй болсон. Ер нь олон дагагчтай стример шүү дээ 13 AK чинь. Тэгээд би бас лавлаж асуусан л да. Ер нь бол цаанаас нь нөгөө фолловыг харж байгаа цаанаас нь тийм санал тавьдаг юм байна лээ. To live up to, they have a massive fan base that expects them to win. But coming into this PMPL, the start is a little bit slow, but hopefully we're going to see a recovery in this match. We want back then. Stalwart was called Astra Academy. I mean, yes, these four individuals used to play under the banner Astra Academy, and yeah, I'm pretty sure that's a move. That's a moment the players of Zeus Esports do not really want to remember because they just got slapped across the board. They just got sent back to the lobby, and there was just no chance. They wanted to take out the players of Astro Academy, but unfortunately, Astro Academy just pulled out the Uno. Hi bro, гэсэн мандаж баяр мана. Хаа ёрой мэндэ. Наранхуу хаа олон дагагчтай болох хаа л гэж баярлаа. Урам харилж баярлж байна. Зэнгэ тунгуудгүй сайн хогмапын онгоц нисэх болно. Баг танилцсан мэдээж румд орсон байгаа. And I said day 2 has to be the day of comebacks. First game is already done. IC not able to pull anything off inside this group. They're not even playing, so we need to count them out outside this game. But in the upcoming 3 games, I want to see some improvement. I mean, we do want to see the improvement. Азис Спорт одоо нэг мат хүн чигчсэн 3 тоглолт болцсон байгаа учраас бол нэлээд дэш явах юм нэ тэр гэсэн. Анализыг бол нэрэж Sangl гэдэг кастер өгөөд байна. Өөр эмэгтэй каст байдгүй гинэ. Өөр эмэгтэй каст уу? За Green Esports гэдгийн одоо лидер Астер гэж кастер найз минь би.
Манайхаа нөгөө кофе билүү тэр байсан кастер хийж байна уу? Тэр бацаан кастер хийж байгаа л гэдэг чи угаасаа цаанаасаа хийх хуваартай альбисаар гэрээгээ баталгаажуулаад энэ хэд маань нөгөө дагчдынхаа дагаар цалингаа аваад цалинжууд явдаг. Одоо жанмаараа баг чикен динер хийх юм шиг санагдах юм гинэ. Мөнгө админ сайхан хаа яруу минь. Now Mongnai is the drop spot for the players of TDK. It's an OG drop spot. They like to go there. Зэго сахав мафи ангас нэсээ дөнгөрлөөд DRS Gaming шууд сахим бол нахаам чиглэл рүү буусан бол Risk Club шууд даашаа camp They drop right on top of the players of Avon. Чайлэр буучж байгаа юм байна. За Camp Frog-ийн Monday-ийн зөв тренд гэлэхэн буусан бол MABETEX энүүдад за ушаага Docs руу явах юм бол да эсвэл шууд Camp Charlie-гийн ойр орчмын апартуудыг лүүдлэн гэж үзсэн болоо. Starter Esport Bootcamp дээр эзэн суухан тодорхой TRC Gaming за Janmar Esport Paradise Restarter буусан бол TRC Gaming-ийн тоглогчид Paradise Restarter-ыг тойрол буусан байгаа харагдана. Яа камера авахаа мартсан нөгөө чинь каст ийз явж идэг шүү. Now that is a fight that I wanted to see, but it looks like we will have a new game in front of us. All right, now we are going back to this game. It's just that the director loves us. Аль Монгол баг илүү дэмжиж байна гинэ. Би юу охин орой мэндэ сайн орой мэнд гэсэн байна. Аль Монгол багийг илүү дэмжиж байгаа гинэ. Би бол нэг энийг нь илүү дэмжиж байгаа юм гэсэн одоо бол надад яг үнэндээ алга байна. Ер нь бол тэр багийг ч сайн яваасаа гэдэг юм уу энэ багийг илүү байгаасаа гэж яасан юм алга. Ямар ч гэсэн тэгээд тавал ингээл дэмжээд энэ зүрх сэтгэлээрээ тэгээд юу болд юм байгаа. There are a couple of drop clashes happening. It's against the players of Venom Legends and Gremlin Storm, where Gremlin Storm were able to wipe out one player at least of Venom Legends, and he was taken out the lobby pretty easily. I just love how Assassin's playing. He has a fan right next to him. Сая болоо машин барьж явнаа гинэ цагш. За Dead Warriors-ийн эхний мафи Miramar дээр Chicken Dinner болсон. За бүтэн full squad-аар явж байгаа тиймүүд хэд маань маш гоё chicken эзэн. Тэгээд 6 байр дэш агсан буюу одоогоор бол overall ranking 3 дугаар байранд бичигдээд явж байна. Ер нь бол төвийг сагсан дээр байхаа гинэ тэлгүй байхад ялангуяа нөгөө кастер хүний үед бол нэг багийг илүүтэй их дэмжиж тэр бага одоо онцлон гэсэн юм байж болохгүй байх гэж бодож байна. 16 тимийн 63 доллар тоглолтыг өргөжлүүлээд явж байгаа. Яа. Гэхдээ л баг тэмчид сая одоо Miramar Mafia-ийн тоглолтын дээр сүүлийн 4-5 дахь зооноос л 5 дахь зооноос л хөрөөр бол тэдний хоорондоо ширүүлсэн. Баг тэмчид ерөнхийдөө early game дээр тэгж хэлж одоо дайн байлдаа нэг варыг ерөөсөө үүсэхгүй байгааг манай үзэгчд бол ер нь анзаарсан баха. Тэгэхээр энэ бол баг тамирчдаас маш том одоо нөгөө юу вэ? Хариуцлага шаардсан ийм тэмцээн болж байгаа нь тодорхой. За яг энэ Pmpl хэрхэн яаж тоглолт оролцсноос нь шалтгаалж 1-2 баг цаашаа Global Championship руу явах эрхийг авч магадгүй. Бүх баг тамирчинтай сайн харилцаатай байх нь зүгээр юм шиг байна лээ гэж байна. Том хэрэгтэй явж байна, сайн сонсогддгүй гинэ яана. IT-ийн үндэснүүг нь IT спортынхан орж ирсэн байсан биз дээ. Хай найз орой минь гэсэн маань яба орой минь. Зя бүгдээр орж ирсэн хүмүүс нь бүгдээр share хийгээд өгөөрэй гэж хүсмээр байна. Share хийгээд илүү олоолаа Монгол баг тамирчтай дэмжье. Гэхдээ ер нь бол Week 1-2 болон Week болон 1 болон 2-ын тоглолтууд бас тийм ч их одоо хүмүүсийн сонирхлыг татах үзэж гэдэг юм уу одоо нөгөө илүү шимтэн үцгээргүй байж магадгүй юм. Энэ бол дөнгөж ихний 1-2-7-ны тэмцээн учраас за тэгээд 3 дахь мапийн тулаанаар ингээд 3 дахь викийн тулаанаар төхөөд төлөнгөө баг тамирчтай өрсөлдөөн ширүүлсэн. За тэгээд Grand Final руу төхөх тусмал энэ тэмцээн уралдаа маш сонирхолтой болох хаа. I don't think that's a tradition they have. За тэгээд энэчлийн Pmpl бол маш хөөрхөн онцлогтой болж байгаа гэдгийг бүр дурдчихсэн. Учир нь гэвэл Livik Map нэмэгдэж байгаа. За дээрэс нь баг тамирчид бол тоглолтынхаа одоо нөгөө Week 1 жишээнд дуусаад өнгөрөхөд баг тамирчид 1-20 дугаар байран дээр жигсаагдаад за 1-ээс авахуулаад 1-р байранд орвол 20 бонус point ч гэдэг юм уу. Баг тамирчид бол бонус point-ыг өөрсдөө нэмэж авах ийм гоё онцлогтой юм байлээ. За TRC Gaming боломжийн Janmar Esport-ийн хоорондоо байлдаад эхэлсэн.
Жанмарууд ихний нокаутыг өгсөн боловч за тэр модын цаанаас смоклаад хүн дээр revive явагдаад гаргацсан. Камера өгөхгүй мүү гинэ. За камерыг болохоор яг энэ мапын тулаан явж байгаа үеэр би авчдаг штэ. Тэгээд яг өчтөрийнхөө жомбар завсарлагаан болонгууд буцаагаад камерыг та бүхэндээ хамтдаа ярилцаад явдаг. 16 тэмээний 13 тоглож тоглолт өргөжлүүлж байгаа. За тэр баруун талд 1952 баруун талын хавьграмдаас нааш шахаж орж иж байгаа маань. Яг энэ стил Жанмар Esport TRZ 1950 гэсэн 3 багийн дүүл үүсгэн тодорхойллоо. Early third party in this game. Janmar on 1952. DRZ. Okay, гэнэ орхон. Зяалгасан баярлаа. They are fighting on the open slope. They don't have a lot of cover to protect them from the players of 1952 in fact. DRZ, they might be able to hide their bodies, but 1952, it's going to be a head-on fight. And well, entry has been spotted out. Gyalzen taking a few shots. Is not going to be able to connect. As entry just stays behind that cover position right there. Жанмар болон 1950-ийн хоёр талын уулан дээр хоёул яг ижлэн хавьграундын байрладаг авсан байгаа. Яг голд нь TRZ Gaming голын Camp-ийн байрлалыг эзэлсэн байгаа. Жанмар Esport-ийн чиг идэж магадгүй гэж хажуудлын нөгөө туранхай кастер маань ямар ч байсан тааварт дэвшүүлсэн байгаа. За харин нөгөө бүдүү маань бол MABETEX-ийг магадгүй чигнээд болох байх гэсэн тааварыг дэвшүүлсэн байсан. Makes a lot of sense too. At this level, you've got to be cautious. You've got to be known. You've got to be aware all the times. And that's what they're trying to bring to the table here. Jedi's guys. One player is really close. There's a chance they might just get on top in a dead. За high voltage нэг талаж бол нэлээд ойрхон шахаад ирсэн байна. Маш ойрхон шахаад ирсэн байна шүү л гэдэг. Jedi's guys-ын залуучуудын rotation. You need some backup. It's a 3-1 split from the side of Jedi's guys. But on top is getting approached by the players of High Voltage. High Voltage are just eagerly waiting for the right moment to strike. Like venomous snake. To sting in like a scorpion. But it is on top gonna Манакаст тэмцээний үеэр кам өгөхгүй завсарлагаанаар камера өгдөг байгаа шүү guys гинэ. Манакаст. Аташ шага зэрэгтэй хаа 20 минут ороод ирсэн үү? Otherwise High Voltage they're going to get one free pick super early into this match. And on the other side the Bloods from the side of Gremlin Storm they're going to be Skylight Gaming as well. I believe we're going to see another sandwich situation. Train to kill маш орхон зайтай. If they get stuck between High Voltage and GSM. Skylight Gaming Mafia Ninja on our Чио Монгол баг чикийн эдэн ингэнүүдийн 10 дугаар. Яа. 2474-ний donation орж ирсэн чекийн эдэн ингэнүүдээ Монгол баг тамирчид маань гээд donation явуулсан. Том баяртай баярлаа. Сталарт юу байна гинэ? Сталартынх нь уу? Сталартынхан байгаа штэ. High voltage. За нэг дэх play цаана шахаа яваад ирсэн. I've been mentioning this over and over again. Teams they found a way to make Sandhawk. Sandhawk. Яа, зүрх даарж байгаа, reaction даарж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Ямар гоё юм бэ? Бөөн зүрхээр буулж өрсөлтөе гинэ. За, зүрхээр буулж өрсөлтөе гэж шүү. Яа. Эбата өрсөлдөх хүн байна уу гэж. Gremlin Storm Fear болон Nightmare за багийн дээр давхарлаас бас хоёр тоглож rotation нэгээд л яваад идэг шүү. За тэгээд баг тамирчдын тулаан ийм ерөөсөн early game дээр үнэхээр бол эхлэхгүй байгаамаа. Well, that they are, but I think we're going to see a little bit of a surprise from the lads of High Voltage as well, because we do have the map in front of us, ladies and gentlemen, and what I can see is the lads from High Voltage moving completely to the western part of the map. Юу болж байна гэж хэлсэн юм. Одоо бол Аврал ранк дээр хавтаа байран дээр явж байгаа. 5 секундээр зон хавдаж тоглолтын 2 дахь зон татах болно.
За хамгийн одоос Pmpl чиглэлээс high voltage 100-оор чиглэсэн үлгэрийг хийж орж ирэх. Зоны центрийн 1952 Жанмар e-спортын бүрэн эзэлсэн гэж хэлж болохоор Start e-спортын bootcamp-аас ялэмгүй наашна гараад ирсэн байдлаатай байгаад байна. За DEMJEY болон Gremlin Storm, Venom Legends гэсэн 3 багийн rotation даацаж энэ 3 баг тоглолтыг хоорондоо эхлүүлж магадгүй байдалтай бол за яг эргээ уртлаас DRS Gaming, Wiz Club, MABETEX гэсэн баг тамирчдын rotation даацад ойрхон зай тарагдж байгаа юм болоо да. Барахгүй шүү гинэ. За энэ зүрхээр давуулгаад хоорондоо зүрхээр өрсөлдөд эхэлж байгаа юм байна. Ruthless Aggressive Warriors have a decent amount of experience when it comes to PMPLs, but still not able to perform. Gremlin Storm нэг kill point игээд авсан хамгийн ихний first blood-ыг Gremlin Storm хийсэн байт юм. Eyeing out for the water lines, they still think that there is someone lingering around in the back lines. The Janmar e-sport зүүнтлийн баруун талын high ground-н дээр TRC-г сагсан хэвээрээ байгуулал зүүн талд нь 1950-аар ирхэн байгаад байгаа. Яа, ямар олон зүрх вэ? Манайхан ч ямар амир юм бэ? Hoping that maybe when the next circle hits the deck, they're going to try to execute him. But there's a chance that the defending team might just break through the deadlock. Тэгэд зүүн татаад хэрвээ дараагийн зүүн таталт явагдах юм бол Жанмар болон TRC гэсэн баг тамирчид зооныхоо центр руу rotation хийгээд хөдөлгөн тодорхой байгаа. DEMJEY guys, Chari trying to kill Jane Skeleton Mafia Ninja Drikны нактауныг үүдгэлсэнтэй. Ladies and gentlemen, as we saw on the finish feed, T2K part of some action right now. Taking a fight against the players of Skylight Gaming. Тэ саний болж байгаа варлд чинь одоо спекэн шилжихгүй маа. Хэзээ нэг тэмцээнд тайлбарсан бэ гэж байна. За ер нь бол каст тэгээд бас одоо нэлээд удчихж байгаа хаа. Гэтэ яг одоо хэзээ үлээ гэдэг бас санахгүй байна. Одоо 2 жилийн өмнөөс гэж хэлэхэд бараг болох юм болоо да. Өөрөө хүүхдүүдэд залуучуудад ингээд нөгөө room page нээчээд room нээд үнгүй айгох room нээд гэж жагаад тэгээд cap явуулж үзээд жижигхэн такстай. Тэр cap-ууд дээр өөрөө cast хийж байгаа л тэгэл ер нь энэ cast гэдэг юмд шунд орлож ер нь уусан шилсэн байдаг юм аа гэж. All we're waiting for is another circle shift just hitting the deck. As soon as it does, DEMJEY Joker, Gremlin Storm-ын Dictator дээр ихний knockout-ыг өгсөн. За DEMJEY цагаан шүү Gremlin Storm л шахах болоо да ихний knockout-ыг ямар ч өгөөд амжлаа. За шууд Joker усаар сэлж гараад knock руугаа мүлхөөд ихэлсэн DEMJEY-ийн Chari зүүнтлийн high ground-ын өсөөд мэдээж тэр даал. Knockdown-аас маань Gremlin Storm-ын тоглогчдын артлаас нь ороод дуусгана гэж үзэж байгаа. Гэхдээ Knight хүн дээрээ бол smoke-лж жагаад revive явагдаж байна. За эндээс нь smoke руу blind spray явуулах юм бол магадгүй тоглогчийг elimination болгож за дахиад knock-олж боломжтой гэн Chari дээр байгаа да. За гэхдээ ерөөсөө ил гарахгүй байна. Арч хүүстэй зүүнтлийн дээр high ground-аас fear харж исэн буцаад наашаа дараад ирлээ. It's now or never. Maybe if Gremlin Storm they make a mature option and try to disengage, then there's a The Gremlin Storm spray өгöd хоцорсон DEMJEY Chari. Leave this vicinity. DEMJEY guys, they know now there's maybe a chance there Night spray өгöд бэлэн Chari, Night дээр дахиад knockdown өгчих бэлэн гой байрлал дээр байж дэгсэн чинь Fear Night гэрэд багийн дээр нь сулгаад аваа явд юм байна. Артлаас нь Dictator хүнээ хамгаалаад үлдсэн. You're not going to have a good position inside the circle later on, but they've also on top яа нэг л шат авсан бол on top нокорч боломжтой байлаа да. Яста нэр нэг л бүүний санд тутлаа. Paders Resort дээр уршаага татсан зооны центр дээр Janmar e-sport зооно центрлсэн байрлал дээр байгаад байна. За MABETEX Volley Skylight Game-тэй таарад ихэлсэн. MABETEX-ийн тавьж бусад тамирч нь артлаас нь rotation-ыг нөхөж орж ирж байгаа. Гэтэ Volley-г Skylight-ийн Нематад тулахад маш арган зайтай байгаа гэдэг чинь газрын зур дээрс. Сайхан Монгол хаа янда гэсэн баг чинь. DEMJEY Gremlin Storm Fair-ийн зөв дуран тавиад байгаа. M4 3-тэй. True Loving. High voltage Malik. За. Өндрөөс надад нөхөрчлөө.
finish feed, we did see Stalwart Esports start a fight. Fear Charity дээр Бандж тарах гад үндэгтэн спрей өгсөр одонгоолсон. Grandin Storm-ийн D-Dice guys дээр нэг талаач илэнээр шингээд авчлаа. Алтан шагаа зэрэг Stalwart гэсэн байна. Өнөөдөр үзэж байна бас сэтгэлээсээ каст хийж байна. Амжилт таад шаргалын дэдэг үсрийг эргэнэ баярлаа. Ямар гоё комент үлдээсэн юм бэ. Тэгээд өргөлж хамт байгаарай. Тэгээд Pmpl дуустал кастыг маань үзэж сонирхоорой гэж хүсэх байна. Тэгээд бас өөрийнхөө хувь нэмрийг оруулж шеэр хийж өгөөрэй гэж хүсье. 16 тимийн 62 тоглож тоглолт өргөжлүүлээд явж байгаа. D-Dice дээр Charis Originated болсон. За, Joker нилээдэг болоо. Joker дөрөн бандаж байна штэ. Бараг кит бандаж байна гэж хараад бүр би энд бараг бүр ухаан алчдаг шүү. They waited for this moment for the players of DE to reel themselves, and now finally they have the opportunity to finish all of them off. Гой шүү мөн зүг нэмэх хэрд нь болон баярлаа. Гой комент үлдээж намайг дэмждэг та нартай маш их баярлаа. On top заамжсэн нэг китийг дарахаар шийдсэн. Зорго яаж хэрхэн rotation хийж авах гэж байгаа юм болоо сонирхолтой байна. Гүүрэн дээр бол төөрөө болол Pmpl Storm-ыг Pmpl суугаад энэ Pmpl Storm одоо харин зорго яаж авах юм бол map гэсэн байна. Тэнгис. За, дэмжиж байгаа баг тамирч та. Дэмжиж гоё комент өгдөг үлдээж аваад маш баярлж шүү. Currently so far, the only team that's looking well oiled. Зөв сонголт залуу мэн гэсэн байна. Чимэцэр отхон баяр. MABETEX. За, MABETEX-ийн Skylight Gaming-тэй rotation давцаад маш ойрхон зайтай ямар ч ороод ирсэн байсан. За, Trend Token-ийн артлаас DRS Gaming да Real Soldiers орж ирж байгаа юм. За, team vote гэнэ audience prediction гэнэ нөгөө баг тамирчдын хинэн чек хийх вэ гэсэн таамаг төвшүүлтэн дээр D-Dice guys-ийн 41% чек хийднэсэн өндөр магадлалыг авч бол араас нь Skylight Gaming 19% зааж байна. За, Trend Token-ийн 14% нь одоо Trend Token-ийг чек хийднэ гэж таамагласан бол Stalwart Esports 8%, D-Dice Warriors 8%, DRS 6%, High Voltage 2%, Pmpl Storm 2% ийм хүү таамаг аваад байна. Баг тамирч Trend Token DRS rules өвж өдөр knockdown өгсөн. За, Trend Token-ийнх нь T2K-ийн чинь DRS Game-тэй 2 knockdown өгөө дамжсан. Тоглох гэж 7 bit гэнэ би юу? Би OK. IC унжсан юм уу гэнэ? IC Sport-ийн үнсэн юм болоо. IC Sport баг тамирчид үнсэн юм. За, ингээд DRS Gaming дээр Trend Token-ийнх зооны цахаас орж ирэхэд маш гоё хэлнэ шүү дээ хийгээд. Rules өвж нокорсон баг rules өвж өдөр revive очих хэвээр. За, шууд хоошоо татаад налыг гэж байгаа юм бол Trend Token-ийнхэн тоглолтын 5 дахь зоон хаагдахад ердөө 25 секундын туу шахаа явж эхэлнэ 20 секундын дараа. Stalwart top D-Dice Warriors Sneaks дээр knockdown өгсөн бол East зөрүүлээ top дээр өгсөн. High Voltage Malik D-Dice Warriors Sneaks өгсөн. За, энэ ардаа top Stalwart болон D-Dice Warriors High Voltage гэсэн 3 багийн дүүл яваад гөрвжлээд Pravin дээр knockdown-ыг өгсөн. Evan Sport-ын тамирчин Ruthless Aggression тамирчин Liquid-ийг зооны гадна ноколцсон. Хараад сууж идэг шүү. За, яг одоо энэ гой тулаан явагдаад байгаа юм. Гэхдээ ерөөсөө спек шилжихгүй юм ба. Өмнөх матч нь юу болсон бэ? Манай эдгэнэ. За, өмнөх матч дээр D-Dice Warriors-ын залуучууд маань чек хийсэн байдیں۔ Miramar match дээр. За, чек хийснээр тэдмэр маань overall ranking 3-лоо бичигдэж эхэлсэн. MABETEX байлдаад MABETEX за elimination болгосон. Skylight Gaming тик хийлтэй 16 дугаар байран дээр нэг хүн MABETEX-ийн elimination болгоод авсан юм байна. 15 тимийн 54 тоглогч. Evan Esports Hitman-ийн урт Slipknot өсрөөд штэ. Тоглогч дээр спрей өгөөд дуулаалгасан. Гэхдээ өөрөө унчих юм да Hitman дууссан. Evan Esports-ийн хүн 1 kill point-тэй 15 дугаар байран дээр elimination болж тоглолтыг өрхөн гарч байна. Stalwart Esports Action Pika Top Sky гэсэн бүлгэндээ баяхан D-Dice Warriors-ын баруун талын camp дээрээс их D-Dice Warriors руу дуран тавиад гаргадна. Trend Token Legend MABETEX-ийн тоглогч дээр knockdown өгчлөө. Trend Token Rig болон За, Jane-с хорлож үлдсэн байсан. DRS Delta Vits-ийн Kiva дээр knockdown өгсөн бол Trend Token Legend MABETEX Apex-ийг нээдэр дуусгаж байна.
За Робин уртлаас артлаас DRS Gaming орж ирж энэ агуун гой байрлал дээр MABETEX Trend Legend-тэй тулсан. Regulation хоёулаа шахаад Leoro нэдэдэг явуулаад шахаад байгаа юм байна. DRS анти вицийн тоглогч дээр нокдаун өгсөн. Legend Leoro шахаад аваад ирсэн. За маш ойрхон зэнд аваад ирсэн Legend дагуулад нэдэдэг явуулаад Trend гүлийнхэн дуу тоглогч дүүлсэн байгаа. Эй, Legend. Blues-нд шахагдаад уушаа гүүхээс өр сонголт угаасаа Trend гүл байхгүй штэ. Дээрэс нь үсэрч гарч ирээд Legend-ийг дуусгасан. MABETEX Trend гилийн 2 kill point-тэй 14 дэх байранд elimination болгосон гоё шүү дээ залуус. Viz Club-ийн Octopus ганцаар соолоо үлдсэн байсан Ruthless Aggressive Warriors-ийн elimination болгосон. Viz Club-ийн 1 kill point-тэй 13 дэх elimination болсон бол дараа нь 12 дахь байран дээр Raw official-ийн 6 kill-тэй байж байгаа дунлаа. Одоо 11 тимийн 36 тоглож. D-Dice on top болон Turo Love гэсэн хоёр талж идүүлсэн. За баруухан талд нь D-Dice versus East болон Dog харагдчихдаг шүү. TRZ 4 kill point-тэй одоогийн match rank-ийг тэргүүлж байгаа юм байна. Араас нь Star Wars-ийн 3 kill-тэй, Grandin Star мөн адил 3 kill-тэйгээр эхний 3 барьж ихсэд ороод иржээ. 11 тим 35 тамирчин. It is true love, just being a snake, slithering towards the road, but he is going to have Snake-тэл мөхлгөл ороод идэв. За уртлаас нь Төрөг хизээний дөг болоод хараад ирсэн байт юм аа. Төрөг нокдаун болгож киллнэ. Цаанаас нь on top ганцаар үлдээд D-Dice-аас ширлээд ушаа гүүрсэн өөр сонголт өгдөг байсан East талчаар битлээд буутсан байт юм. Зя их D-Dice-ийн тэг киллтэй 11 дээр унсан 10 тимийн 32 тоглож тоглолтыг үргэлжлүүлж байгаа. За энэ удаагийн сайхог Master Монгол баг тамирчдын нэр айланч чек идчих байхаа гэж би бодож байна. Гэхдээ яг хүний дутуутай л яваад байна л да. Easter нокдаун гэсэн Blue Zone-ы гадна талд хоёр тамирчин бинэ gas smoke-лал босгоол гүөх юм бол 100 өнгө нь ойрхон байгаа да. Дөөкийн хувьд бол ямар сонголтыг хийх юм бол East-ийг унгасан Scry. East-ээр revive явахмаар байдаг. Дөök өөрөө китээд армаар байдаг. Босгож ирээд цаашаа явах угаасаа хайр байхгүй маа. 3 кит 7 байна штэ. Grandin Som 3 килтэй 10 дахь байранд elimination болж Pmpl Sa гадна тал 1950-ын тоглож Grandin Dictator нар унж байгаа бол Star Scry East-ийг дуусгасан. За MABETEX 5 килтэй 9 дахь байранд elimination болсон байна. За 8 тим 18 тоглож. За 105 group share хийсэн байдгийн маг нь алтаж байгаа зоригт баярлаа. Ямар гоё юм бэ, бро. Pmpl Sa гадна тал DVL boy унж байгаа outside. За Dog бас Pmpl Sa гадна талд унсанаар D-Dice Warriors-ийн 3 kill point-тай 8 дахь байранд elimination болж байна. Араас нь 7 дахь байран дээр 1950-ийн 2 киллтэй унсан бол 6 тим 15 тоглож. Януудын ranking Star Sport-ийн 5 kill point-тай тэргүүлж штэ. Janmara Sport-тай нэгийг үзэж нэхэд дээд уралцах юм байна да. Janmara Snap, Venom Legends, Frag Boy net Reeves ганцаараа соолоод Reeves-ийг унах юм бол Venom Legends elimination болт юм байна. Girls нар нокдаун өгсөн. Janmara Sport өөрөө сэгүүлчихүү дээ гэсэн чинь за яа. No fear байсан тул та арай Janmara eliminate болцсонгүй штэ нэрэ. 5 тим 12 тамирчин. Janmara Sport 7 киллтэй явж исэн. За бас л өрсөлдөгч олонтой байсан да. Janmara Sport харин тисэд үлдчихдэг да. Janmara Sport elimination болсон бол бус нь бол дандаа дутуу хүмүүстэй тийм баг тамирчид явж исэн штэ. Star Sky Janmara Sport руу шууд чахаад аваад ирсэн. Одоогоор Star Sport-ын зооны центр гэжсэн гэж болно. Janmara болон High Voltage-ын дотор зооны гадна талаас орж ин. За TRZ-ийн Atomic ганцаараа соолоо юм болоо 5 тим 9 тамирчин. Star Sport бүтэн багаар 8 kill point хийгээдээс авчжээ. Star Sport ч уурч тасчихэд юм шүү. Pmpl Sa гадна Janmara-гийн тоглож унсан. За No Fear гэсэн Blue Zone-ы гадна тал унгаар шийдсэн юм болоо 4 төлөнд 7 тамирчин. Janmara No Fear гарч ирсэн. За top spray-ууд унагсан. Janmara Sport 7 киллтэй 4 дээр eliminate болж байгаа юм байна. 3 тимийн 6 тоглогч. Яа гэдэг юм дээ. TRZ-гаас ганц соолоо High Voltage Malik соолоо зооны гадна талд бол ийхүү китийг дараад байна. Janmara эрт дуусгахгүй бол гай олон шүү гэсэн байна. Одоо хөө Аги гай болохоо шахлаа. Гэхдээ зүгээр TRZ Atomic дээр Scratch хаад ирсэн Atomic-ийг үзээсэн 2 тимийн 5 тамирчин. High Voltage зооны гадна талд мэдээж elimination болсноор энэ удаагийн сайхог Master Star Sport-ын тамирчид 10 kill point-тайгаар Chicken Dinner-д боллоо штэ. Ямар гоё юм бэ залуусаа. Chicken-ээс үнэхээр халуун ойроо ант энэ ч та юу болоод байгаа юм бэ те.
Win the chicken drink Stalwart Sport багаар 10 kill 11 kill pointтай 1307 damage-ийг 26 онооны хамт цуглуулсан 11 kill pointтай overall rank-ийн 1-р байрлал орж ирсэн байдгийн Stalwart. Алчдаг хүмүүс юм аа эдгээр ч үнэндээ Stalwart Sport overall rank-ийн 1-р байрлал их орж ирсэн. Ямар гоё юм бэ залуусаа. Эхний map дээр DDS Warriors-ийн чиг хийсэн. 2-р map дээр Stalwart Godlike Stalwart-ын чиг хийлээ. Бүтэн багаараа full squad-оор явж байгаа чиг хийсэн. Overall rank гэж юу болж байгаа гинэ. За overall rank-ийн 1-р байрлалын хүү Stalwart-ын таймчид сая дөнгөж сайхан map дээр чиг хийснээр их 1-р байрлал орж ирж байна. За Trent Kill-ийн 2 луу унж байгаа бол DDS Warriors-ын магадгүй айгууд бол 2 луу гарчиж байгаа юм болоо да. Trent Kill-ийн уг нь эрт унсан да тий. Гамбатын холбоод хаа орой минь Монгол баг чиг хийдэн ингэснүүдээ гэж хэлээстэй гэнэ тэгэлгүй яг чимэцэрэн отхон баяр өөрөө чи хэлсэн ерөөлөөр өөрөө чи явуулсан donation за бас л юм зөвгөнсөн болоо да гэж би бодож байна. Сая IT яга буухгүй байгаа гинэ байхгүй гэнэ. IT спортын хуваарийн дагуу тоглолтыг үнэлсэн. За 500 хуваагдсан баг тамирчид маань нэг map үнжиж тухайн өдрийнхөө тоглолтод оролцдог байгаа. Тэгээд тэр хуваарийнхаа дагуу зооноо хуваацсан группийнхаа хуваарийн дагуу IT спортын сая 2 дахь map сайхан хөх төр үнжсэн байдаг юм аа. За тэгээд ямар ч үсэн Stalwart-ын тамирчидаа халуун баярыг өргөмөр байна. Маш гоё чикнийг идэж бид бүгдийг бүр үнэхээр аимшигтай ихэр огшоолаа. Би ч нэг үзээд байгаа юм биш үү? Харин чи ч баг үзээд идэв юм шүү. Дүүнэр огшоож байна. Яа гэдэг юм бэ гэж харин тийм ээ. Ер нь бол тэгээ миний бодлоор эхнээс нь ингээд огшоогоод явсан дээр хаа гэж би бодож байна. Эхнээс нь л огшоогоод бид нар алтай бас монголчууд шүү болоогүй шүү гэдгээ мэдрүүлээд явсан гоё яхаа гэж бодож байна. Гэтэ өнөөдрийн тоглолтод үнэхээр гоё эхэлж байна. Эхний map дээр Miramar map дээр DDS Warriors-ын чиг хийсэн болол 2-р map болох сайхог map дээр их Stalwart Sport-ын тамирчид маань чиг хийлээ. За одоо бид нарт 3 map-ын тулаан үлдсэн. Өөр ихгүй ингээл Монгол баг тамирчид маань гарч ирэл. Ялангуяа squad-ыг унгаал те дүүлээ аваад өшөө цаашаа чиг хийдээл ингэнгүүт бүр миний дуу хоолой угаасаа надад захирахтаа болдог байгаа. Камч контролгүй болдог байгаа мөн зөө гэдэг. Одоо IT дүүнэрийг галыг асаагаамаар байна гэсэн маань хаа гэж хэлгүй авах уу? Одоо ямар map байна? Одоо бол ахаад Miramar map-ын тоглолт явагдана. Зэнотгийн сайхан map-ийн MVP талчаар Stalwart-ын тамирчин action шалгарч байна. Тоглолчийн хувьд 517 damage-ийг 5 kill point-тай 5 knockout-тай нэг headshot-тай тоглолтыг үзүүлсэн байдаг байна шүү. Шагдар Батбаяр вау гэсэн байна. Гант толгой Stalwart on fire гэж комментиг үлдээсэн байгаа юм байна шүү. Дорнод гар утас одоо IT чиг иднэ гэсэн байна. Тэгээд ерөөлөд Батар шиг болтгой мэдээж 3 дахь мал дээр дахиад нэг Монгол баг тамирчдын чигнийг хармаар байна. Гэтэ бид нар жоохон даварцсан үгүй гайгүй байгаа. Ер нь бол Монгол баг тамирчид бол хинэн ч бол чиг идэх чадaltaй гэдгийг харуулад явж исэн дээр баг. Stalwart Sport-ын тамирч action-ийн хувьд хамгийн олон kill буюу 5 kill-тэйгээр энэ зүйлийг тэргүүлсэн бол Venom Legends Rips нь хамгийн өндөр damage 627 damage үзүүлсэн. Venom Legends-ийн Rips нь хамгийн олон assist буюу 2 assist өгсөн бол High Voltage Malik хамгийн олон гэрэл бэмдийн тусламж үйлчлэгээ гэсэн үзүүлэлтийг 1671 гэсэн таагаар тэргүүлж байна. Зя манайхан Stalwart-ийн 26 оноо цуглуулж чадсан бол Janmar Sport 15 оноотой. За TRZ 14-ийг High Voltage 14, DRS Gaming 9, Venom Legends 8, Ruthless Aggressive Warriors 7 оноотой, MABETEX 6 оноотой, Grandin Storm 4 оноотой, DDS Warriors-ын 4 оноо цуглуулж чадсан. За иймэрхүү оноонуудыг баг тамирчид цуглуулжээ. За тэр хэлээгүй юу гэж байна. Spectator нь гоё шилжүүлж өгөхгүй байна. Клач хармаар байхад гинэ. Харин тийм энэ бол цаанаас ирж байгаа нөгөө YouTube дээрээс ирж broadcasting өгж байгаа цаанаас ирж байгаа л юм бичлэг болохоор үнэхээр саснаад болох гэдэг болдог бол өөрөө маус аваад спекийг шилжүүлчмээр чинь тохиолдолд гараад ин. Гэхдээ одоо яг цаанаас ирж байгаа түвш дамжуулалтын дээр давхар ингээ каст хийж байгаа болохоор үнэхээр болохгүй. Тэгээд цаагаар нь алаан болоод баг тамирчид алалцаад илнэдэд болоод байх шиг байгаамаа уг нь. Stalwart бөмбөрцөд ранкара 2 шүдээ галзуурч байна даа л гэж байна. За тэр хүлээгүй илүү гэнэ тэмүүлэнгээ ав. Би хилээ биз гэсэн байна.
Сталар сенатор сая бага дэлхийн хэмжээний баг болгосондоо Сталарт явах байх уу гэнэ тэргээд ерөөл хатаршгүй цагш. Одоо MABETEX чекэнд ч өгнө оноогоо дээшлүүлэх юм бол уг нь хэрэгтэй байна гэж ярьдаа Эрика комент үлдээсэн байна. За rank гэж байна. Одоо тэгээд overall rank бид нар харагдана. Арай харагдчихаг үст. Which is quite understandable too. Комент уншиж байгаа орнд rank нь гараад өнгөрчөөгүй үстэй манайхаа. And I love Диараас өөд нар бүү үзүүл гэсэн байна. Дүү дансаа томруулах хардгвэ гинэ баяр сайхан жанлав. Цогцол. Нөгөө дансныхаа өнгөж жоохон өөрчлөнгүүтэй жоохон хэмжээг нь багасгсан юм аа. Тэгээд нэг том данс тавьж байгаа бас нөгөө гой гейм вар хаагаад жоохон тиймэрхүү байгаад байдیں۔ За дүүн дансаа томруулчаа хаа. За ямар ч өнөөдрийн тоглолтод үнэхээр гоё халуухан байна. За энэ удаагийн сайхан папing хайлайтсууд буюу шилдэг моментсууд бид нар харагдаж байгаа. 50 16 68 94 за миний дансны дугаар бас мөн яг энэ лайвстрим явж байгаа чинь дараа пин комментэн дээр бичигдсэн байгаа шүү. Donate гэд мөгч байгаа дансан дэлгэж дэмжээрэй баярлаа гэсэн бичиг байнгын байгаа. За жамбар no fear энэ бас нэрээ бас дуусчихсан хорвоо штэ. 3 тоглогч дээр нокаут хийсэн Van Legends-ийн бас эвгүй нокаут гэдэг жамбар спорт дээр өгсөн доо. Сталартын нэгэн дэрчигээ дуушаа шахсан байдیں۔ TRZ Atomic Walls чулууны хажууд зүгээр Snake Noise Cancel гэдэг хөвтсөн байсан. Top Magic дээр single type-ууд өгсөөр байгаа тунсан шүү дээ. Яа. Зангад Сталартын таймерчуд маань 1307 damage 11 kill гэсэн үзүүлэлтэйгээр явж байгаа. Жанмара спортын харьцангуй өндөр damage буюу 1406 damage-ийг 7 kill point-тэй үзүүлсэн бол араас нь Ruthless Aggressive Warriors-ийн 1196 damage 6 kill. За TRC Gaming 1056 damage 4 kill гэсэн үзүүлэлттэй инхүү damage craft дээр тэргүүлсэн үзүүлэлтийг үзүүлсэн байгаа харагдана да. Хиддэх матч вэ гэнээс харуулаа 2 дахь матч сая дөнгөж яваад өнгөрсөн. За одоо 3 дахь матч явна. За ингээд Godlike Stalwart eSport 96 нотойгоор инхүү overall ranking дэдгээр байрлал орж ирлээ. За харин Trend үгийнх нэг байр доошоо ухарсан буюу 74 нотойгоор 2 дахь байранд ирсэн бол D-Dice Boris-ийн 3 дахь байраа 64 нотой хадгалсан. Хэвээр D-Dice Guys-ийн 58 нотой 4 дээр High Voltage 5 байр өксөж гарч ирсэн байдаг шүү 47 нотой. DRS Gaming 2 байр өксөж сургаар орж ирж байгаа юм байна. За City Sport-ийн 3 байр ухарсан. За гэхдээ энд нэг л юмыг манайхан бас ажиж гоё хараарай. D-Dice Warriors гэдэг баг тамирчид одоо өнөөдөр Soft T-shirt бүсэд үнэхээр өөрсдөө мэдээлэл хийгээд гараад ирчлээ гэж би хэлмээр байна. Жанмар Спорт 5 байр уршилж 12 дээр бичигдэж эхэллээ. IC Sport-ийн 4 байр ухарч 16 дээр ирэмтлэгдэж эхэлсэн. Тэр D-Dice Warriors-ын тамирчид бол одоо үнэхээр тэр хүмүүс бол иймэрхүү тэмцээнд оролцох хэмжээний баг тамирчид нэгэнтээ болжээ гэдгээ өөртөө илэрхийлээд гараад ирсэн байдаг. Укана шиг сайн уу найз минь ээ. IC ихний хэсэгт ч байдаггүй шүү гинэ харин тийм ээ. Цаадуул чинь бодол байгаа илгүй дээ. Янз бүрийн тактик туршиж үзсэн гэсэн нь зөндөө байгаа. Нэг амар санаа болцоохгүй IC спортынх нь. Дансаа баруун дээд болон томоор тавих уу гинэ. За тэхийг хичээ. Ийхүү 2 дахь матч сайн хог дээр Stallard-ын таймерчид чек хийдэж. They always pull this prank, right? They're going to be underperforming in the first few days and then all of a sudden when it comes when their qualification is going to be questioned or put амар нэтлээ шүү. Бүр мик хааж байгаа л нэтлээ. Pull it out of nowhere. They pull out a wonderful game out of nowhere. Чимэцэр Атган баяр мөнгө хийгээд байгаарэ гинэ. Чимэцэр Атган баяр маань дандаа надад өнөө шилгээдгээ баярлалаа шүү. Basically the last 3 days of this week. But not today. I think today also. Сиангл 3 дахь мап Мирамар үүний дараа Ирангл дахиад Мирамар явагдах болно. Өнөөдрийн тоглолтод бол 3 Мирамар явагдах юм онцлогтой өдрийн тоглолт болж байна. Ямар ч үсэн эхний 2 мап дээр инхүү Монгол баг тамирчид чек хийдэж бид бүгдээ Томас том баярлуулсан. За тэгээ бусад багт ч гэсэн бас нэг өөрхөн жижиг хэмжээний мэдээллийг өгсөн байхаа гэж би бодож байна. Realizing the fact that they're not going to be playing in this upcoming game, and Godlike Stalwart will have a big sigh of relief and another chance to set up a target for the players of TDK to make a comeback. Yeah, it is going to be. Михаил нэг бодол би байхаа л найзын одоогүй аа гэ мэдээж тийм бодол байгаа гэж би бас итгэж байна. Эхний 16-д орхоо.
За тэгээд топ 12 багийн хооронд Ливикийн тулаан бас явагдах юм байна маш сонирхолтой. Тэр нь бас айгүйх сонирхолтой байгаа. Баг тамирчид бас Вик 1 дээр за эзэлсэн байруулахаа дагуу амжилт дүү гэж байгаа байлгүй дээ. Би үсэг тавьсан бахан 10 өдрийн дэнэш орж ирсэн байна. Баярлалаа. Дэнэш хэлгээсэн ах баярлалаа. Тэгээд overall rank-аар бас нэгдүгээр турах юм бол бас бонус point авах юм бэл. Маш сонирхолтой. Top 5 is way too fragile, but it's hard to keep it in your hands. Тэгээд MABETEX гэж баг тамирчид байгаа ш. MABETEX гэж баг тамирчдын нэрийг зөв дуудах юмсан. Бас подкаструудаа, стримеруудээ MABETEX гэж дуудахгүй шүү. MABETEX гэж дуудаад тах юм аа. MABETEX. But it's not going to stay hidden for long though. I believe by the end of today, we're going to know the teams that are going to be consistent enough to make it into the top 12 of Зэтгүүт гогорт хэмээх Miramar Map их болно. Miramar Map дээр ямар нэгэн юу байна уу? Tower байна уу? За одоо жишээ нь манайхан бол IT спортыг чеки дэсэ гэж хүсчил байх шиг байна. Гэтэ зүгээр гадаадын баг тамирчтайс ч гэдэг юм аа Miramar Map дээр ямар тулааныг хийх бол I personally think it's not really a safe pick considering all the other teams have been stepping things up as well. Well, I'm gonna say this. Let's make it unsafe. I'm gonna go for Stalwart as well. Okay. All right, Johnny's here to curse it. But hopefully, I mean, your curses have been working pretty well so far. So maybe there's a chance that Stalwart will probably steal this chicken dinner. За. Баруун Johnny бол Stalwart-ыг одоо чеки идэн гэсэн амар өндөр ихтэлтэй байна гэдгийгсэн чинь нөгөөт нь за магадгүй Stalwart-ын чекний өвчлөлж магадгүй юм гэж вэ? За хоёулаа Stalwart гэдэг prediction хоёулаа үлдээлээ. Тэгээд манай үзэгчид болохоор ямар хөө байгаа юм бол та Батка хайбро гэсэн байна. Орой мэндэ хайбро. Ороод ирсэн үү дээ. Maybe, I mean, we're always going to be hopeful. High voltage again at the start of the day, as you mentioned, Necro. We expect big things from them. And yesterday they were underperforming just a little bit, and today the momentum looks strong. Miramar Stalwart Сан Мартин буугаад chicken гэсэн байна огёод. Эхний 16-д ороход л болоод гол нь супер викенд шүү дээ. Гэхдээ мөнхөрт нь олон баяраа энэ удаагийн одоо season 6 Pmpl бол ямар нэгэн супер викендийн тоглолт бол байхгүй байгаа шүү. Супер викендийн тоглолтын тусдаа оноо энтер гэж нэмэгдэхгүй зүгээр баг тамирчид харин нөгөө ранкер эзэлсэн байраараа нэгдүгээрт бол 20 бонус point ч гэдэг иймэрхүү бонус point-ыг аваад цаашаа оноогоо нэмээд явах юм билээ. Хүн үздэм үү да аахахаа гэж комент үлдээсэн даваа сүрэндээ хандаж хэлье. Үздэг бас өөрийн хийдэг үнэн ч хийдэг үзэгчтэй хүн байгаа шүү. Бити санаа зовоо надад бити санаа зов. Map гэсэн байна тэнгис за тэнгис MABETEX чиг иднэ гэдэг байгаа л та байна. Not just that, what is going on? Дорнод хурд гар утас. За дорнод хурд гар утас 5555 төгрөгийн donation илгээж аваад маш баярлалаа. Demo being lost from this roster is hurting them quite a lot and it's clearly being seen. Хүн үздэм үү да ахахаа гэжчээ. Тэгээд өөрөө үзээгүй болоод юм даа ингээд комент үлдээх юм болоо. Хэнийг үзэх нь болохоор үзэгч хүмүүсийн өөрсдийнх нь дурын асуудлаа хэн ч үзээд өгчээ гэж алдаагүй байдаг байгаа шүү. Эхний 12 тим нь 2-2 ливик дээр дарна гэд байсан худлаа юм багтаа гинэ. Харин топ 12 тим бол шууд ливикийн тулаан хийгэн гэсэн тим постэр байл ш. Stalwart go гэсэн маань тэмүүжин ТМК. За тэгээд тоглолтынхаа тайлбарт хэдүүлээ орцгоё камера түртэ авчи. I think so it should. It should definitely work out, but for now, the plane fly path is Яа, дэнэ шейлэртээс цочих гэж гинэ даваа жаргал. За, Pmpl Latrillera чиглэлтэй Montenegro-гийн дэврүү нисэж өнгөрч байгаа онцны чиглэл. Stalwart Esport, за, ITC, MABETEX гэсэн дөрвөн багийн тулаан өрнөх нь байна. DEMJEY Warriors-ын залуучууд байна энэ удаагийн тэмцээнийг үнжин. Not being present anymore with the lads from MABETEX is putting an impact on them. I mean, the same could have been said for DRS as well.
Because with Galzen, the team looks completely different. The amount of firepower that they have, it is absolutely incredible. They are still in the phase Одоо where Seal they're IC trying to figure out MABUUG how нэ to тэгэхээр overcome одоо that. Stellar But Esport it is Seal DRS, so IC expect it to MABETEX happen. гэсэн дөрвөн Even багийн if талаар T1 мөргөлжсөн said, шүү no, манайхан. this game is a break. They're not going to beat За ба this. танайчууд бүгдөө онгосноос өрсөлдөө тэгээд өөрсдийн позишн руугаа явцгааж эхэлсэн. Going all the way towards the western edge. And not a lot of drop clashes though. Raw dropping quite close to Dax, but that has been happening since yesterday. Wits Club төр Bronco дээр Indeed is. And this is what we like, crowd chaos. Stellar Esport IC галыг хари дүүнраа гэсэн байна. Хаги. No, actually you're a patient person, so. Yeah, what about you though? You never. Oh dude, I'm full on aggressing. I'm just full on aggressing inside the lobbies. That's what I'm doing. I'm an aggressive You don't player. like to slow I down. always like to be in the front lines. Come on, Johnny, you know. Хил хаан суруу нууц иш бол гадаадд байсан юм уу мөн зүг үнэ. Үгүй гадаад энтерт байгаагүй. Би зүгээр өөрөө жоохон хилний сонирхолтой байсан. Тэрэн дээр дөрөвлөд ер нь жоохон англи хэлийг судалсан юм. I'm just a beast waiting to be unleashed. You know that. Yeah, but sometimes it is important to tame the beast as well. Well, you know what? Sometimes I don't. Хилэндээ засгасан алхсан гэх юм бол Солонгос улсад нэг хайлт очиж байж байгаад ирсэн. Гэтэ удаагүй. I'm just kidding, guys. All right, it's a little banter going on. It's a little sarcasm going on. Don't take me serious. But yeah, I'm pretty good at video games in general. But with that being said, Johnny's pretty bad. But with that being also said, wow. Хэсэгнэл патрон дээр Stellar Esport-ийн хөлүүдийг хийж яваа. These four players are just way too outstanding. No matter who you compare these four players with, they're always just going to outshine every single team in the lobby. Yeah. Кофе нэрэ хөгжилтэй каст хийж байна. Өвтлээ инээлэг нь харин тийм ээ. Би кофенийг өнөөдөр өглөө босчоод өдөр нэрэ манайхан ямар каст хийсэн бол нэгээр нь орж жаахан сонирхсан чинь бас. Тэгээ тэндээс нөгөө хүмүүс бас тастаж аваад янз бүрийн амир юмнууд хийсэн байна лээ. За одоо буудлаа. Одоо манай Монгол гэдээсэн. But with a win from the previous match on Sanok, they do have the momentum that they need, and they have what it takes to keep it going. Look at top, just trying to see if he can cut down the mountain with his bullets. That is something that's never going to happen. What? What did you just say? Trying to cut down mountains with his bullets. Yeah. You know what I hate about it is that I actually kind of like that. It sounded satisfying for some reason. Trying to cut down mountains with the bullets. Yeah, it sounded cool. You know, it sounded cool. Imagine if you could actually do that, like IRL. Ooh, that would be awesome now. 16 тэмээ 64 тамирч. За 90-ийн гэм дээр баг тамирч үнэхээр таарч байлдахгүй байгаамаа. Үнэхээр баг тамирчд бол одоо үнэхээр хариуцлагатай тоглолтыг хийж байгаа гэдэг эндээс харагдаж байгаа. I don't know, Iron Man level tech to do it. Maybe you can just nuke the mountain. Үзэж байгаа юм биш үү? Чи харалгын юм уу? Айл эсвэл юм сонсогддгүй юм уу? Лав цоо ирүүлэх хүн лав биш байх гэнэ. Төрөний хүн үү? Би тэр чинь бандад гаргацсан. That's like getting godlike Stalwart to play against. Тиймэрхүү хүмүүстэй тайлбар хийгээд чилүүц байдаг үз. Loki though, Loki, maybe I can be a bit of challenge. I'm just kidding. I'm just kidding. That is the best. High voltage. Thank you. I know I'm Өндөр хүчтэй. Ямар орчуулсан би. High voltage. High voltage on our screens. Finally, we're seeing some glimmers of hope from their side. Some signs of presence, some signs of them being alive inside the competition, and now they're also looking really good in the overall rankings. Hopefully, this is going to be continued on forward. Well, but let's see. It is Miramar after all. We're going to have to wait for the action to commence. 5 minutes in, not a single shot fired, apart from the ones that were being fired on that mountain by Top from Stalwart Esport. But there's a massive cluster forming in the center of the map with Dead Eyes guys prepping up to absorb. Тэг манай үзэгчдэд нөгөө нэг Ruthless Cross Game Monsoon Knockout-ын тэмцээн ингээд бас нэг 5 6 өдөр ингээд дараалаад хүрсэн байгаа болохоор баг тамирчдын одоо буудаг буултууд за тэгээд ер нь баг тамирчдын rotation баг тамирчдын нэрнээс ахуулаад татвар байгаа тамирчдын нэр ер нь аягүй сайн хоногдсон байгаа гэж би бодож байна.
Замын хот хуцчил бай жингийн цугаа явсаар л байна гинэ хаагээ баярлаа бро. Эхний 400 таталтай болохгүй байхаа гэж бодож байна. Ер нь аль тиймэрхүү байдалтай байна хурлаатраа. Зөвхөн Мирамар Мавч гэхгүй сайхаг бол харцангуй газар нутгийн хувьд Мирамар энтриг бодох юм бол жижигхэн мэ байдаг штэ. Сайхаг төр ер нь л эхлээл эхний 1-2 зооноос 2 дахь зооноос тулал эхлээл 2 баг хоорондоо тулаал ингээл тололт төвшлэг явдаг. Гэтэл энд бол үнэхээр саний сагууг Мавтер ч гэсэн одоо 4-р 5 дахь зоон руу орж дайн тулаан эхэлсэн. Баярхуу энэ хоёроо хай мөн зүгсэн байна. Хай орой минь Ориг сайхан өнгөрүүлж гин үү? За, Play Zone центр Lost Ends-ийн баруун талаа буюу Чумасера тал руугаа татаад эхэлсэн. Чумасера дээр төрүүлээ тэргүүтээ DDIC-ийн тамирчид центр хэсэг эзэлсэн байгаад байгаа бол IC Sport-ын хилээд цагаар чиглэлээс орж ирнэ. The Skylight-ийн Ruthless Aggressive Warriors дээр Элбаза талаас орж ирэхдээ rotation давтаж байлгачих магадлал маш өндөртэй хоёр баг тамирчдын эм зайвал нэлээд орхон бол DDIC-аас MABETEX хоорондоо байлаад эхэллээ. MAB-ийн хоорондоо байлаад эхэлсэн. DDIC-тай дүүлэн үсгэд эхэлсэн байт юм байна. MABETEX losing out Wally in the early stages of the game. DE getting an advantage for themselves. DDIC guys. MABETEX дээрс Wally гэлэнэшин болгоод авчиж байгаа юм байна да. Эрка эрдэ анхаарлын тэмдэг notify гэж бичсэнд баярлаа. DDIC Warriors-ийн өнөөдөр тоглолттой мүү гинэ. DDIC Warriors-ийн тоглож байна шүү дээ. Эхний map дээр тэр залуучууд чинь chicken dinner-ыг идсэн байд юм аа. Даваа жаргалаа. They've already gone one elimination on their hands. Hands are quite bloody. They want to taste some more blood. But Deadeye's guys for now, they're just gathering up some vehicles for a quick rotation. They want to be quick on their feet with the rotation, but currently they're гал гарсан байна штэ. DDIC Warriors стадууд 2 одоо IC Seal Map 3 гинэ. Ямар гоё ерөөлтэй комент вэ? Deadeye's guys Ruthless Aggressive Warriors Skylight-тай за яг л rotation давах зэн гэж хэлсэн ёсоор rotation давах зэн тиймхүү байлдаа нэг бол хэлсэн. Гэхдээ бид нар тэр War-ыг энэ spec-нд харуулахгүй юм аа үндэ. Энд бол зүгээр л rotation хийж байгаа DDIC guys-ийг бидэрт харуулж шít. Тэгэхэд kill message дээр нь DDIC guys биш Ruthless Aggressive Warriors Skylight хоорондоо баг дуусч байгаа байхгүй юу? Ийм амар мэдрэмжгүй spec цаана суун гэж одоо юу гэсэн үг вэ? Ийм одоо tire-ийн зэрэглэлийн ийм тэмцээн дээр Сталгоц вин chicken dinner гэсэн мэн Эрка өртөө. Ийм спектэй тэгээд ийм тоглолт дээр cast тэгээ сууж идэг яа. Би ч ингэж спекийг шилжүүлэхгүй шүү дээ. Яг үнэндээ болол. Өнөөдөр монголчуудын өдөр юм байна уу гэнэ баярхуу их баяр тийм юм шиг байна л да. DDIC guys MABETEX Leog-аас info рүүгстэй хараад тавиад цацарч байгаа юм байна. 5 map дээр Монгол багууд бүчиг хийднэ гал гэсэн маань Хүрлбаатар тэглгүй авахтай ямар гоё ерөөлтэй комент вэ? Чиг хийх болтгоо баг тамирчид байна. Decent amount of bandages, decent amount of boosters. Now the next circle is going to center on up even more. So teams they don't have Сайт тэр хоёр багийн тулаан Ruthless Aggressive Warriors-ийн Skylight дээр байлдаад хоёр knockdown-ыг өгөөд ингээд rotation салаа явчихж байгаа байхгүй. Тэр тулааныг л бид нар харуулахгүй шүү. We might just see a little bit of clash of room when they will try to make it in. Well, there's definitely going to be a massive fucking spect гэсэн маань. За airdrop-ыг 1950-ын тоглож entry илүүдэлж байгаа юм байна. Чумасера дээр бол минь хөдөө DDIC-ийн target center-ыг эзэлсэн. Forced to take those close range fights, then that weapon works out quite nicely in his favor. For now, once again on the players of DE towards Chumacera, still in the center of the map. Map in center хэсэг Chumacera. And they have decided to move a little bit further towards the east and then heading south. But as the rest of the players have left their position of cover, Elementrix, they have arrived. And on top, he did see them coming in his direction. За, Elementrix урдаас нь орж ирсэн буцаад хоошоо байрлалаа эзэлчлээ гэж энд дайсахны. Wiz Club rotation domain болон Kiev-гийн явж байгаа rotation хаана хурж зогснох нь. Find the safe haven and then these two will move out as well. Wiz Club. За, хоёр дахь өдрийн эхнээс явагдсан map-ийн 8 дахь map-ийн тулаан Miramar map-ийн тулаан та бүхэнд хүрч байгаа. 16 тэмээ 61 доллар тоглолтноос 3 тамирч жилэнэд болж тоглолтыг өргөсөн. I think even they expect everyone to take the fight against them.
They just want him to be in the limelight. За high voltage-ийн яг анхны талаар Start e-sport-ын температур дартлын camp руу чиглэсэн эрдэшний гэдгэлээ явуулсан. За энэ дээрээс G-г Жанваргийн снайпыг бас олоод харсан байх шүү. But even if one player gets knocked out, this stance right here, it will crumble down. Well, let's see what the reason for the tumble is going to be. As you said, the players are spread out. They have a lot of vision available because Яа. Одоо тэгээд манай нөгөө Ruthless-ыг Monsoon knockout-ыг хамтдаа үзчихсэн үзэгчид тэрийг анзаарсан бол Ruthless болон Monsoon-ийн энэ цаанаас өгж байгаа broadcast-ын дамжуулалт нь ямар гоё байсан бэ? Нэг ч юм за газар нутгийн зурглалын гацалтгүйгээр заяа. Одоо энэ spec-ний бүр өндөр мэдрэмж тэгэл цаанаас өгж байгаа энэ дуу дүрс энэ дүрсний энэ юм бол үнэхээр тэнгэр газар шиг шал ондоо юм гэж. Тэр бол зүгээр pro screen штэ. Pro screen зүгээр нэг жижигхэн тэмцээн. Гэхдээ л тэр хэдийн тэр broadcasting хийж байгаа арын алдны хүмүүс үнэхээр гоёсэн. Одоо тэгтэл энэ Pmpl дээр нэг иймэрхүү спектэй тэгээ нэг иймэрхүү тоглолтыг ил өгөөд байна да. The Theatrics баримтлын high ground руу гарсан Ruthless Aggressive Warriors-ийн info-од буцаад хоошо наалж байгаа тулааны бид нар харсан. Ruthless Aggressive Warriors-ийн 2 kill point-тэй Жанмараа дээрс 2 тоглож elimination хийж авч ийхүү 2 kill point эзэд болсон. Энэ map дээр Монгол багаас өнжиж байгаа баг байгаа мөгүй нэ. DEMJEY Warriors-ийн map дээр өнжиж байгаа шүү бро. Yeah, that's what exactly the players are going to do. IC as well. They realize MABETEX on top. MABETEX энэ дэр гадаад кеструуд нь хүртэл MABETEX гэж дуудаж байгаа та нар сайн ажиллаж байгааз MABETEX гэж дуудаж байгаа давхар сонсогдож байгаа сте. Бүхэл бүтэн Pmpl-аж арай гинэ. Тэгэхэд MABETEX гэдэг багийн нэрийг Монгол одоо энэ каструуд нь те мэрэгжлийн кастр гэж нэрлээд байгаа хүн MABETEX гэж дуудаад байхад нь би бол үнэхээр би бро за нэрэ полиол гэж хэлмээр санагдсан шүү. Ядчил Монгол улсыг төлөж орж байгаа баг тамирчдынхаа нэрийг зөв дуудаад каст хиймээр штэ энэ ч та. MABETEX 16 тэмээ 61 тоглож тоглолт өргөжлүүлж байгаа. За DEMJEY guys-ийн багаараа 1 kill point хийгээд авсан. Тойрын центр Чумасэдэр байрлсан хэвээр Start e-sport-ийн баруун хойноос шахаж байгаа. Яг зөв уртлаас нь DEMJEY орж ирэхэд тун орхон зайтай шахаад аваад ирсэн байна. DEMJEY still quite close to them. They do see the lads from MABETEX as well. On top, he is always going to go for that high ground advantage. За Чумасэрийн high ground-ыг инфo on top эзэлсэн. За эндээс бол гоё байрлал дээрээс тийш гоё харчих байрлал дээр ирслээ дээ. Battle of the UG 5-таа сум 60 шиг. За 3 сеттэй буусан. Нэг шиг Force 8 kit буусан байгаа харагдана. Байгалийн 2 дахь drop. Энэ Pmpl spect муу байна шүү хаа гэж. I don't see any team who would want to actually go for it anytime soon. Quite out in the open. It's quite far away too. The Gremlins дээр A1 e-sport хоорондоо мөргөлдөлөө the Gremlins the fear memo. A1-ын call за хаашаа шахаад буцаад баг тамирчдыг налсан байдаг юм аа. Gremlins зар мэдээж camp дээр байгаа info баг тамирчдад өгсөн баха. Two teams do not want to cross each other's eyes. Venom Legends Frag Boy унж байгаа бол Start-ын та Frag Boy-ыг бүр дуусгаад хийлдэж байгаа гэнэ. Gremlins тэгтэл сая Start болон Venom Legends-ийн тулааныг сая харуулах хэрэгтэй шүү. Тэгэхэд юу Gremlins дээр спек шилжиж вэ? Жаргал сайхан доржоо амжилт гэсэн байна. Баярлалаа. Godlike stalwart, they have the northeastern edge of the circle in their control, and Venom Legends, they were the ones. High voltage vs Start e-sports, high voltage Assassin Mini Namex single top-ыг Start-ын тамирчин top-ын зөв өгöd байгаа юм байна. DEMJEY guys, high voltage энэ хэд 2 жил монголчуудын доор байлаа штэ уурладаг байх таа л гин. Дуурлах ч байх уу зүгээр дээр нь гарах юмсан гэсэн хор шар бол байдаг байх үү дээ. Gremlins Storm Memo-гийн зүүн талын diagram-даас Silly Spooky шахаж ирээд буцаад цаашаа орсон. Silly Sport-ийн зүүн талаас нь шахах тодорхойлчлаа. Players on top of the hill sealed though. They have no interest in continuing this brawl. They're going to try to move away. Dictator's taken down a bit low from the side of Gremlin Storm, but the next circle is going to center on up a little bit on the top right. Elementrix is going to be the luckiest team currently up and alive. And the circle's actually right in Chumasera.
So Elementrix having the best spot possible available inside the city. But right now, a little shots peppered down from this high ground. It's A1 Esports against Gremlin Storm. But keep this in mind, Johnny. Still A1 Esports, Viz Club. Viz Club-ийн дээдлээс A1 Esports-ын за баруун шахаар ороод ирд юм байна да. Яг урд дурны яваад өнгөрөх юм бол Viz Club-ийн эхнээс нь сугалахад бэлэн байрлал дээр байж идэг шүү цаадвал чинь. No squad vibes, just individuals. It's just the За тоглолтын 4 дахь хараад зооны шахалт эхэлж байгаа шүү. Тэгэхэд бол нэгч баг elimination болоог байгаа. Skyded Gaming Silk Kesseg цуглаад авсан. Muffin Ninja AJ хоёулахнаага Фирхаа шахаж авч Muffin Ninja jump shot-ыг nice хийлээ штэ. Энд хүнийг Фирхаад гэдэг штэ. Spooky дээр revive хийх боломжтой. Skyded Gaming ийхүү AJ ганцаараа соло уусан. IT Godless Venom Legends-ийн laser дээр knockdown нөгөөд гүйцэж киллдэж байгаа харагдана. Yeah. Scarlet's Gaming has always been choking in their gunfights. If you noticed, even yesterday, they lost a fight that they shouldn't have lost. Even now, he lost a fight that he shouldn't have lost in that moment. yeah. Got taken down. Scarlet's Gaming with a bit of a choke, but it's okay. Something that can something that can be slipped away because they're doing pretty okay in the overall rankings. Jedi Skies over here. За, Фирхаад гэж тоглолтын сая тоглолтыг ямар гоё jump shot-ыг бид нар харчваа. My question, Necro, is how did Seal Esport not see him? За MABETEX зүүн захаас MABETEX Apex Aras spray өгсөн Fear баг суулж хаад өгчлээ. Seal Esport-ны kill point 15 дугаар eliminate болчлаа. Том харамсалтай араас нь Skyded Gaming 3 killтэй яж хагаад 14 дээр унсан 13 тимийн 50 тоглож тоглолтыг өргөжлөж байгаа. Гэхдээ IT Sports за сая бол 4 дахь цааны шахаа эхлэлт баг тамирчдын тулаа эхэлж байгаа та бүхэн харсан баха. 1902 entry Robin Liquid дээр knockdown өгсөн Viz Club-ийн тойргийн гаднаас орж ирж байгаа. Гэхдээ Gremlin Storm Viz Club-ыг team чамархан наашин тойрогт нь оруулахгүйгээр шийдсэн бололтой. Фирхад соло үлдсэн үгнээ City Sport eliminate болоод унчлаа бро. DEMJEY-ийн grenade орж байгаа юм байна. Gremlin Storm Night дээр smoke-ийн нэмээд за knock-out гүйцэн гэж үзэж байгаа. MABETEX Apex хажуудалтаа Viz дээр knockdown-ыг өгсөн. IT Sport багаараа 2 kill point-тэй. Well, let's see if they will accomplish the task that they have set for themselves. In the meanwhile, IHC against the players have gone like Gremlin Storm Night болон Memo нокорсон мөлхөж яваарсан. Ruthless Aggressive Warriors-ийн 4 kill point-тэй Liquid eliminate болгож алдсан. Gremlin Storm л юу Rob official Fear л шахаад байсан. Fear дээр энэ нэт очих юм бол эвгүүтэндээ Fear дээр китарж байгаа. За гитээ дараа дамжих юм байна. Smoke дээр knockdown өгсөн байна. Smoke-ыг артлаас нь гүйцээх гэдэг шиг байна. 1900 Dante Smoke-ыг гүйцээгээд авсан байдаг юм. Зэг Ruthless Aggressive Warriors Encos болон Slipknot гэсэн хоёр тамирч үгэлдсэн. Gremlin Storm vs Ruthless Aggressive Warriors. Fear дээр knockdown-ыг өгсөн Slipknot-ийн nade. За Night тэн дээрс Encos дээр Slipknot. Fear Night-ыг хоёулангийн дуусгаар чичирсэнтэй Slipknot. Encos дээр Smoke залж хүнээ байдна гэдэг бол амжирхан болоод 20 секундын дараа Blue Zone-ы шахалт яваад эхэлнэ. High voltage prop and John Murray Gjalzen дээр knockdown өгөөд гүйцээгээд 13 тимийн 42 тамирчин тоглолтыг өргөжлөж байгаа. За эндээс Gremlin Storm-ийн Night хаашаа мөлхөөд энэ гэхдээ эндээс баг лайм гарах боломжгүй дээ. Ruthless-ийн хүнээ бариад буцаагаад шууж явах. IT Demo Starter Strider моолгоор knockdown-ыг өглөө. Encos Night-ийг хараас чичирсэн мэдээж киллдэж бол knock-out гүйцээж аавна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. MABETEX Total Blank-д явж байгаа харагдсан та Slipknot spray өгсөн. Амжаад харин хөөрхөн cover-т орчлаа штэ. MABETEX хажуудалд нь A1 Esport-ын шахаад ирсэн маа. Leo Baron хажуудлаас нь за Apex дээр Slipknot spray орчлаа штэ. Encos шахаад ирсэн байсан юм байна. Encos-ыг зөрүүлээд унгаагачтэй гэсэн ч унагсан. Proben Janmarg Fear дээр knockdown өгсөн бол 1952-ийн Dante Encos-ыг унагсан. Dante Encos дээр гүйцээж ээж киллдэд авчлаа. За 1952 бүтэн багаараа 4 kill point талаад авсан тоглолтыг өргөжлүүлж байна.
13 тийм 38 тоглогч Жанмар Sport Nofi нокорсон байгаа. Ганер бас нокроод. За Ганер дуусгаснаар High Voltage-ийн их 1952 Жанмар Sport-ыг тэг хийлтэй 13 дахь байран дээр элемэнтэд болж тоглолтноос арчиж хаялаа. 11 тийм 35 дамжин Stallord Pika болон топ тулж үлдсэн IT Sport-д байлсан Godless Top-ыг дуусгасан. Яй. Stallord Pika тунж үлдсэн IC дээр Pika-гийн нэт нокдауныг өгчлөө. God сёл гэсэн дуу үлдсэн. За уршаага шууд Пика руу шахаад байгаа. Пика бол гэтээ нэдэг бол атгцсан байгаа. God сташ шууд демодор шууд revive өгж байгаа. Зёлгийн хооронд IC дээр revive явагдах юм байна. Нийхүү IT Sport-ын Stallord-ыг нэгэнтээ elimination-ийн тодорхой баг болчлаа гэж хэлж болохоор байрлалтай болчлаа штэ. Stallord Pika цонхоор нэдэг атгаад явуулсан секунд болон range очихл юм бол дахиад босон тоглолтоор унчих боломжтой. Яа, IT болон Stallord ингэж таарч ичтэй. За Stallord нэг kill point-тэй 11 дээр байрны дэлгэнүүдэд болгож IT Sport-ийн багаараа тоглолтыг цааш нь амжилттай үргэлжлүүлэх хэрэгээ өөртөө авчирсан. Evon Sport-аа тоглолт kill point-тэй 3-аа тоглолтыг үргэлжлүүлж байгаа. 10 тимийн 32 тоглож үлдсэн. Evon Sport MABETEX Liag башинг гадна талд ногцсон. Ноког гүйцэж авахар чичирсэн. Яа. Нөгөө талаас нь байр нүг нь гой унагсан да. Гэхдээ чадсан гүн MABETEX 4 kill point-тэй 10 дугаар байранд дэлгэнүүдэд орж тоглолтыг өглөө. 9 тимээ 29-нд орж тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. За High Voltage гэдэг багаараа бүгтэн full score-оор яваад 5 kill point-ийг хизээний хийгээд авсан байдаг байна шүү. Гэхдээ зүүн талд нь бол High MABETEX болон DEMJEY guys за баруун талд нь High Voltage-ийн Assassin болон Malik нэрийн уртхан талд IT Sport-ийн full score-оор явж байгаа. DEMJEY guys-ийн 54-ийн vote авсан одоогоор явж байгаа юм байна. IT Sport зүүн талын шар байш натар дөрүүлээ байгаа штэ. За жигэл дээр түрүүгээс спрей ороод ирсэн. IT Zio-ыг бид нар харуулж байна. M249 9 тим 27 тоглож тоглолт өрүүлж харуул мөн зүг нэ яасан бэ бро? With the main Тлэсний гадна талд Atrix Struggle дэлгэнүүдэд болж байгаа юм байна. Ингэснээр Atrix Gaming тэг kill point-тэй 9 дугаар байрны дэлгэнүүдэд болж тоглолтыг орхон гарлаа. 8 тим 25 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Зиотер спрэгсэн Assassin-ийн спрей яа Зиотер очсон нокдаун өгчлээ. Ice рүүдэд Assassin руу Assassin дээр нэг шот өгчөөч тэгвэл энэ хүн нокрлоо. High Voltage Malik нийлээдгүй шахаад аваад ирсэн байгаа. Нээдэг атгасан да энэ нээднээс болгоомжломоор Demo гэхдээ тоглолтын инфог авцсан. Demo дааж харамсалтай нүндээ шидэх юм байхгүй юм шиг байх юм да. Malik дээр нээд орсон улаас нь тоглогч High Voltage бүр IT руу шахаад аваад ирдэг байна шүү. Нэр үнэхээр. За ер нь тэгжиж та зоон руу орж иж байгаа. High Voltage Malik True Love Sir Assassin Jiggle хоёрыг IC-ийн spray Assassin дээр орсон байт юм байна. IT Sport-ийн High Voltage хэлнэд болох юм бол kill-ийн хадаг мөн ч олон болгож хургам да. IT Sport-ийн хатагаар 5 kill point-тэй явж байгаа. Яа, Evon Hitman DEMJEY Yeta Water дээр knockdown гэсэн. IC High Voltage Prab дээр хахад knockdown гэсэн. За High Voltage Solo додож тунж үлдсэн байт юм байна гэсэн чи Gravity Stab нэг killтэй 8 дээр усан араас нь 7 дугаар байран дээр ийхөө High Voltage 5 kill point-тэй яж байгаа тус IT Sport яа тоглолтыг тэргүүлээд ихэлсэн баха. Total Love Sorry нээдэг татж дэс нь Godless Malik дуусан цаа. Demo Total Love Sorry knockdown өгсөн. Charizard хажуу талд нь байхад Charizard дахиад knockdown. Vince Club нэг kill point-тэй 6 дээр усан 5 team 15 тамирч IT Sport-ийн яан гэдэг юм бэ. Яан гэдэг юм бэ залуус чинь DEMJEY on top дээр дахиад knockdown DEMJEY-ээс ганцхан салаад татаж үлдсэн IT Sport 10 kill point-тай яа бүр галыг асааж идэх шүү цаадвал чинь яан вэ бро. Зиотер knockdown Joker өгсөн гэтээ хажууд нь God гэж тамирчин баг тамирчнаа хамгаалж үлдсэн байдаг юм. DEMJEY-ийн 4 killтэй 5 дугаар байранд дэлгэнэт дасан бол 4 team 10 тамирчин 1952 дээрээс дуу үлдсэн бол DEMJEY гэсэн мөн адил дуу тоглогчд байгаа. Evon Sport-ийн DEMJEY-ийн шаавл руу шахаад орж байгаа юм байна. Вау гэсэн байна энэ ч юу болоод байна вэ? За ингээд 3 тимийн 6 тамирч. Үлдсэн IT Sport-ийн full squad-аараа. Энэ удаагийн Miramar Mafter IT Sport-ийн чик хийдэж өнөөдрийн тоглолтыг Монгол баг тамирчид бүр чикнэр ингээд үргэлжлүүлээд дуусгах юм биш үстэй. Тим бодлол байна. За тим үйл явдал болоход бас тун ойрхон
хугацаа зай үлдчихлээ. Учир нь гэвэл энэ тунж үлдсэн 3 баг тамирчид бүгдээрээ дууг 2 хүнийг бүртгэдээ тунж үлдсэн байгаа. Энэ бол IC спортод бол маш гоё том боломжийг гаргаж өгнө. За тэгээд дээрэс нь 1950 болон Electronics A1 гэсэн 3 скотын тулаа яг энэ ангаар дотор болж байна. Яа, Hitman дээр A1 спортын A1 спортын за 5 kill pointтэй 3.8 тамирч Electronics-ийн 4-р байранд дэлгэнэд болж тоглолтыг орхон гардаг байр шүү. Миний хийснээр IC гэсэн байна. Дорнод гаргатас гурлаа үдчихсэн байна гинэ. Харин тийм байна. Гурлаа үдчихсэн байна шүү дээ. A1 спортын гурлаа байсан юм байна. Нэг хүний дутуу тоолсон байна. Би тоонд жоохон муу шүү. A1 спортын тоглолтын тойргийн центрийг эзэлж цэнгэр кандидат байгаа. За одоо A1 спортын араас 1950 онжоноос нь урмаар байна. Хашаа давуулаад спрей өгвөл A1 спортыг 1950-ийн ахлаас нийлэнэт болгоч дээ. Эндээс гоё байж дээ. Одоо баруун пиклчээч дээ. Данти баруун пиклсэн. Hitman дээр ноктауныг өгсөн. Дахиад синистрлөө зүүн пиклээ. За дуусгая. IC да Jackster ноктаун өгсөн 1950-аас нэг тоглогчийг аваад залсан. 3.6 тамирч 1950 A1 спортыг тэнэт болгосон. IC спортыг эсрэгэд 1950-ийн Данти ганцаараа сооло тунж үлдлээ. 3 дахь матч Miramar дээр IC спортын chicken dinner хийсэн байт юм аа. Яй. Яй. Demo Rampage гал гэсэн байгаа бол IC гурлаа шүү. Дэлгэцний дээр багийн та харагдаж байна. Би тэрийг авч харсангүй. Гэхдээ би бодохдоо нөгөө 6-аг чинь 2-2 байна. Нөгөө 3 чинь 2-2 байна гэж бодсон байхгүй юу? За би хэлсэн штэ гэнэ баяргүй инх баяр тэгэлгүй авахтай IC спорт багаараа 2537 дэмэжийг 16 кил гэсэн үзүүлэлт total point 31 оноо цуглаж чадлаа энэ мафас. Өнөөдөр ингэж тоглолтгсон даа уган л гэж байна. Өнөөдөр яана гэдэг юм бэ? Монголчууд чи яг яана гэдэг юм бэ? Бид хэдэг одоо яа гэдэг юм бэ те? Бүр ингэж амар огшиж бүр каст ингэж байх уу? Тэгмээр дэ хилээстэй map хэлхээс өмнө би ийсэн бахаа л гэж байна. Overall rank 5 руу easy гэсэн байна. Монголчууд лааж штэ л гэж байна. Үнэхээр монголчууд одоо үнэхээр South Asia бусын Pmpl season 6 дээр Монгол баг тамирчид мэддэл хийж чадчихээн. Монгол баг тамирчид 5 лайн тэмцээнд оролцож байгаа. Тэд хизээний бэлтгэгдсэн, хизээний туршлагачсан ийм баг тамирчид болсон. За шинээр орж иж байгаа DDS virus болон MABETEX-ийн бодол өөрөөсөө гэсэн онцлогийг харуулсан хинбэ гэдгээ бас навтаж харуулсан тоглолтуудыг өчнөө нэг үзүүлсэн. IT comeback Pmpl алжина гэж баяргүй энэ хоёр. Мөнзөд өнөө шүүх юмсан даанч гэж цэг тавьсан байх юм аа. Одоо seal гэсэн байна. Дорнод хурд гар утас. Ямар гоё юм ба. Манайхан нэрээ гоё шүү. Би энд ингэж огшиж явах та нар бол бүр амар огшсон байж таарна. Ийм гоё тоглолтуудын, ийм гоё chicken dinner-уудын одоо гэрч болсон бид нар ямар азтай хүмүүс вэ те. South Asia Pmpl бол монголчуудад багдж ин даа гэсэн байна. Ямар гоё юм бэ. Welcome back once again, ladies and gentlemen, to the PUBG Mobile Pro League South Asia Fall Split of 2022. This is Super Johnny John by my man Necro alongside with me, and this event is brought to you by the Oppo F21 Pro. But now we have to дахиад IC-ийг харжий гэсэн байна төгөлдөр. Ямар гоё юм бэ. Энэ одоо нэрээ үнэхээр хүмүүс бол яг хөтэ зарим нэгэн хүмүүс ч тийм ер нь бол дийлэн хүмүүс IC спортын тоглолт бас нэг болж өгөхгүй байна. Салж яваад нэг тим байна гэсэн. Гэхдээ IC спортынхан өөртөө бол байнгын пэйж хуудасаараа мэдээлэлүүд өгөөжсэн биднэрт бодсон юм байгаа тий. Бид нар туршиж үзсэн юмнууд, туршиж үзхийг хүссэн зүйл зөндөө байгаа. Хүү нөгөөт ч юм бол хар шил зөөж мөгөө тайчих нь вэ. Би бас хар нүдэ шилээ зөөчөөр юм шүү. Тэгээ суулаас арай зэрлэг үгүй юу. Би баг хар шилээ зөөгөө суучих юм бол хандлал өндөрч юм шүү гэнэ. За IC спортын тамирчин Demo энэ удаагийн MVP талбайчаа шалгарсан. За 801 damage 6 kill гэсэн үзүүлэлттэй 358 эрүүлийн дэнд тусламж үйлчилгээ 5 knockout-ыг өгсөн учраас энэ тамирчин энэ Miramar map-ийн MVP тоглогчоор нэрлэгдэж байна. Comeback IC одоо map seal 2 winner chicken dinner гэсэн байна. Одоо seal map шүү гэсэн байна. Шагдар Батбаяр тэгэлгүй авахтэй та хэдийн маань ерөөлөөр баг тамирчид байна. Дараалаад бас chicken dinner-ыг идэх болтугай гэж би бас давхар бас ерөөгөөд хүсмээр байна. Энд ч та
саяны тоглолтод одоо яаж хийдэг юм бэ? Тэгэд ингээд нөгөө реакшн гаргаад амар орилж мөрлөхөр та бүхэн амар шигтэй төвхтэй байсан бол хэлээрээ. За ингээд демо араас нь Данте 1952-ын болгож Данте IT Godless 1952 entry IT IC гэсэн тоглогчд top 5 fragger тоглож. Яа, Дантегийн үсийг хардаа. Entry-г энэ хушуу минь хараад байгаараа эднэр одоо яана гэсэн царайтай юмнууд байт юм бэ. Дантегийн үс нь одоо Google-тэй гэнэ. They are on a mission now. Oh, they indeed are. They definitely are. IT шүүдээ гэсэн байна дарч баяр магнаа. Харин тийм ээ IT шүүдээ. За 8 дахь матчаас баг Тамирчдын цуглуулсан оног харцгаая. IT Sport 31 оног цуглуулж чадсан бол 1952 24 оноотой, Evan Sport 15, DDIS 10, Electrix 9, High Voltage 7, Rov 6, за MABETEX-ийн маань 5 оног цуглуулсан, Stalwart 2 оноотой, City Sport 1 оног цуглуулж чадсан байна. Хоёр дээр байгаа золийг хараад цочлаа. Би харсанг одоо IC Chicken гэнэ даваасан Наранбаатар. За хараарай. Одоо бидэрт 2 мапын тулаан үлдсэн Erangel map дахин нэг Miramar mapын тоглолт үлдсэн байгаа шүү. Гал гэсэн байна Чинбат Батхуйг. Тэглгээ авах үдэ бид нар бүгдөө огшиж бүгдөө л нэр энэ сая болол нэрээ зүрхний цохилт химнэлт хүргэсэж яг иймэрхүү байдалтай. Ер нь бол зөвхөн саяны map гэлтгүү. Эхний map Miramar, дараагийн map Sanhok, саяны map Miramar гэр ингээл 3 Монгол баг тамирчид цувраад чики идчихэрч одоо огшгүй ахын арга үнэхээр аглаг байна шүү. Үүнийг л одоо нэрээ PUBG Mobile-ын гайхав шиг гэхгүй юм бол 7 games in a row, you are not performing that great, and in the 8th game you just get 31 points, make it to the top 5, then for sure, but you have to realize that you need to... За, саний басан тулаа Miramar map-ийн онцлог highlights moment бид харагдаж байгаа. За, энэ солилцгадад Mafia Ninja суугасан гэтээ фирхаад бүгцэж орж ид jump shot-ыг үнэхээр тасархаа хийсэн тхүү. Энэ одоо бас юу вэ те? Энэ хүний жинхэнэ скил уур чадварлыг нь тарагдж байгаа байхгүй юу? За фирхатыг AG энэ талаас нь харин унгацсан юм байна л да. Зоргоо гүйж явахт нь том харамсалтай. Сталарта AC спорттой байлдаж ивгүй. Сталарта хонсон да. За эндээс DDIS-ийн тамирчин дээр 3 нокдауныг зэрэг өгөөл ихсэн. AC спортын тамирчид сая бол яг энэ DDIS-ийн нэг ингээл цуулаад ноклоод ингээл ихэд бол нэрээ үнэхээр огшсон. За 1950-ийн Dante Evan Sport-ыг дангараач хамаагүй илнэт болгочих боломж байсан. Гэхдээ яг нэг тамирчныг үлдээсэн л дээ. IC-г алам үнзэг орлоо өгцөг чангалж шүү гэнэ. Яана дөхөн амт өгцөг чангалаад бичтэй. Яахтаа өгцөг чангарч сулраад байвал бас өгцөний ч мөч нь хөгжөөд бас гой болох хэрэгтэй. IC Sport-ийн 2537 damage 16 kill үзүүлэлт damage graphic тэргүүлж байгаа бол араас нь 1950 2444 damage 12 kill. За араас нь 1542 damage DDIS guys 1335 чиг Rov official 1241 damage Evan Sport-ийн үзүүлсэн байна. За ингээл ер нь бол баг тамирчдын damage харьцаа бол яг ингээ харахад IC Sport-ыг баг 2 нугалтанд тэнцгээр баг damage үзүүлсэн байгаа бол 8 map-ын дараах байдлаар Godlike Stalwart Sport 98 оноотой нэгдүгээр байраа хадгалсан чигээр 220 kill DDIS guys нэг байр дээшээ ахиж гарч ирсэн бай. 3 дахь байранд 68 оноотой орж ирсэн бол DDIS Warriors-ийн нэг байр доош авахсан. За IC Sport 11 байр дээшилж 5 дахь байранд дээр ирэмлэгдэж орж ирлээ. Ямар гоё үзүүлэлт вэ? Amazing. За 1950-д ч гэсэн 8 байр дээшилж 6 дахь байр руу инхүү 57 оноотой болж орж ирлээ. 7 points in total and 8 position jump with this match. Big leap from their side, but look at Skylights Gaming pushed down all the way on 10th spot if I'm not wrong. За 2 дахь 11 дэх байранд Electrix 2 байр ууршилж 43 оноо цуглуулж 11 руу орж ирсэн ба City Sport 4 байр хойшоо ухарлаа 12 дээр. За MABETEX мөн адил 2 байр ухарч 13 руу орж ирсэн байна. За Монгол баг тамирчдын overall rank ерөнхийдөө 13-аас доошоогоо байна. Дээшгэл байна гэж хэлж болно. За ингээд өнөөдрийн бол 3 дахь map тун сонирхолтой амжилттай болж өнгөрсөн
болсон бол одоо Erangel map явагдана. За тэгээд 2 map-ийн тулаан үлдсэн. 2 map-ийн тулаан дээр баг тамирчтайгаа хамтдаа надтай хамтдаа байгаарэ манайхаа. Тэгээд маш олон share хийсэн байсан, маш олон reaction дагцсан байсан. Donation хийсэн хүмүүстээ бас маш их баярлалаа. Pmpl дуустал сар гарны хугацаанд та бүхэнтэй хамтдаа байж каст хийх учраас баг сүултээ хамаатан садан гоцыг татна болох байх гэж би бодож байна. За визоныхан бол тоглолтыг унжин ACDE гэсэн зөөнө тоглолтод Erangel map дээр өрнөх болно. 5 руу ороод ирлээ штэ. Өмнөх матч дээр ихний нүүрэнд ч байхгүй байсан даа л гэж байна. Prediction, man. I'd see back to back. Let's go. I'd see back to back. I'm a believer. Hit me with it, I'd see, because I know. Айцгийн back to back. Би итгэж байна. Айцгийн back to back хийж чадлаа гэдэг энэ бүдүүн залууч бүр айцгийн улаан фэн юм шүү дээ. Манайхан зүгээр л талаар нэг хайр зүгэлдэж ин даа гэн тэглүү авах үедээ яг л тийм тоглолтыг хийлээ. Үнэхээр каст хийдэг болсныхаа өвчнөд ийм гой гой баг тамирчдын тулааныг ингэж өөр нөлөөр үзэж каст хийж тайлбарлана гэдэг бол надад болсон их хувь заяа гэж би бодож байна. IC Unstoppable гэдэг нэмд орч тэгэлгүй ах уу? За тэр эсэллүү би араасаа Монгол багуу чикэнтнэ гэж байна. За IC спортын 4-р мафтер чикэнтэн гэсэн байгаа бол Stalwart-ыг чикэнтэн гэж Warren John таамаг дэвшүүлсэн байна. Гадаад хоёр кастер Монголын мунзаг өрнө гэж байна гинэ. За. IC иргэн ирж гин би итгэж гин л гэж хөөх юм бэ энэ бүдүүн харин тийм ээ. Түрүүнд Stalwart гэдээ байгаагүй мó энэ бүдүүн чинь биш гинэ. Back to back IC I hope heard it. We're not calling it a fluke or we're not really doubting their guts is you can just search about their past on any website. You can just go to Wikipedia. Тэ гоё үнэхээр одоо and you will understand. Тэнийг одоо өгөөр одоо яаж илэрхийлдэг юм бол манайхан бол гал гэдэг юм. Тэгэхээр галал юм шиг байна да. That's it. Everyone knows what you're talking about. PMPL. Stalwart техник энэний төрөнд чек хийсэн тийм дэлгүү авахтай Stalwart-ын чек хийсэн. I mean, we remember. I remember the first time I saw players and teams from Mongolia was back in 2020, 2 years ago, right? And back then they were playing like a few of the teams were participating in the wildcard region that used to happen. And over there, it was a completely different play style, but there was one player that was still shining amongst the entire competition, and that was Godless. From there, we saw him in the World League and the World Invitational, and from there on out, Mongolian teams getting involved as part of the South Asian region. I mean, they have gotten so much better so quickly. We never anticipated the spike that has been shown in the last 2 years. Not even the last 2 years, 2020 to 2021, the difference was massive. With how the game style shifted, with how good they had gotten, and then 2021 to 2022, they have gotten even better. But the good thing that is that since they've been involved with the South Asian teams for so long, the entire region's skill level has been lifted. We have seen DRS be very impressive. Магаш завсралантай тэр өдөр нокаут үзчих юмсан гинэ. Монсон нокаут одоо харин энэ завсарж байгаа өдөр мөдөр нь явуулчихвал та гоё ах юм а тий. Тэгээд ямар ч чимээ анир алга явахгүй ах юм би бүр гайгаадах юм. Өвгөн уран хоолой нь алтан гугалдаа шиг бүсгүүдэд тэмцээ үзсэн чинь манайхан ч бас галзуурч энэ даа гэнэ иргэн иртээ. Ямар гоё комент үлдээд юм бэ? Бараг л шүлэглээд байгаа юм биш үү энэ хүн чинь. In their debuts. Магаш 4 дахь өдөр юм уу? They have just overall lifted the skill cap in the entire region too. So Магаш 4 дахь өдөр мэдээж завсарлана. Нэг өдөр өнжин. Тэгэхээр магаш одоо Монсон нокаут явна гэж байхгүй л ах та. Яад юм бол сайн мэдгүй. Монсон нокаутын тэнцээ бас амар гоо сонирхолтой болчихсон шүү дээ. Тэгээ уг нь Монсон нокаут дуусах тунд өгчээсэн гэж би бодож байгаа юм чсэн. And Skylights Gaming redirected themselves towards geographical apartments, and that in itself tells us the amount of sure skill and firepower they have. Skylights Gaming is Вэгүү гэсэн байна цаагш. Decided to compromise and just give it away because they realized they stand no chance against Savage. So even if they were Гой магтаж урмын үг хайрлаж байгаа намайг дэмждэг та бүхэндээ зөндөө их баярлаж байдаг шүү. Тэрийг одоо нэр өнөхөр би тэр алтан гурлаа цаашаа ямаа гэнэ Баска SPRS баярлаа.
Тэгэхээр та бүхнийхээ энэ гоё урмын өгөнд би үнэхээр их гоё хүүддэж цаашаа бас зөндөө гоё юм хийх тийм урам зориг авдаг шүү. Тэг хамт байдагт баярлалаа. Гоё ээжтэй бро амжилт гэсэн маань мөги баярлалаа мөги. For a fight against IHC as to how we want to drop them out. There's one team that is going to welcome it with open arms, and that is going to be the lads from Godlike Stalwart. And another team I have to say has to be the lads from Dead Eyes guys, because Dead Eyes guys, they were one of those teams that knew how to break or in fact hold on to the players, just extend the fight long enough. Хоббигоор ийм сэтгэл ханамж мэдэж бөөн хайр дунд олоолаа хайрлаж байна шүү. Гэн харин тийм ээ. IC доноотой байна гинэ. IC спортын 5 дугаар байрлал орж ирсэн. Сил IC нухуулахгүй бол вин чикен динер гэсэн байна. За одоо Erangel map-ийн тоглолтыг бид бүхэн сонирхох болно. Erangel map-ийн долоо маш сонирхолтой болох нь тодорхой шүү дээ. V zone-ны тоглолтод V group-ийн баг тамирчид энэ удаагийн тоглолтын дээр өмжих болно. Then they get too over eager and then the mistakes start coming in. So if you can extend the fight, if you can delay your own execution. Erangel map-ийн онгоц ниссэн. За тийм учраас би камерад төлөвтэй авъя. Тоглолт дуусаад хэдүүлээ ярилцъя. On the map of Erangel. Си хоспиталаас Nova чиглэлтэй онгоц нисэж өнгөрч байгаа. Necro and Johnny, now it's time to move inside the game as the plane fly path off this Erangel map. This time the plane fly path. Start Esports, Didas Warriors, IC Seal, MABETEX гэсэн 5 баг тавьж тавуулаа энэ удаагийн map-таар үргэлжлүүлж тоглолтыг үргэлжлүүлэх болно. За одоо Erangel map-таар Монгол баг тамирчтай Чики идээсэ гэд хэдэлээ гой комментүүдийг үлдээ. Дээрэс нь дахиад шеэр хийгээд Монгол баг тамирчтай илүү олоолаа DEMJEY бас дээрэс нь реакшна илгээцгээе. Монгол баг тамирчдаас үргэлжлүүлэн чекний давалгаа яваад 4 дахь map-таар бас Монгол баг тамирчид чек идэх байхаа гэж би 100% итгэлтэй байна. Та нар ч гэсэн итгэлтэй байх би гэж би бодож шүү. Харин тийм урд уулын согоо шиг онон эжин жарахаа шиг бүсгүй байв. Бас л сэтгэл сэрүүдэг тайлбарлаж энэ гинэ. Гото баярлаа ирнэ ирдээ минь ямар амар уран цэцэн бэлэн цэцэн хөхтэй бэлэн цэцэн үг цээжинд цэцэг наавч ууланд юу ч үлээ. Тийм хүн гараад ирлээ дээ энэ ч та. Exactly. Зяны хаалгаар чиглэж аваад тоглолтынхаа тайлбарт оръё. За энэ плейсний центр бол маш сонирхолтой татдаг центр байна. Sosno Communitor Base Didas Warriors-ын буусан Nova дээр Stalwart буудаг зарчмаараа бууж байгаа. За IC Sport дээр Datrax Gaming тэрж буудаг. Гэхдээ Datrax-ийн бол IC Sport-оос нэгэнтээ бүр сүнсээ зээлтэл одоо бүр одоо болио IC дахиж бид нар контейнер дээр төвлөж буухгаа одоо хаширсан гэдгийг бол илэрхийлээд хамгийн ихний map дээр өчтөр чинь Erangel дээр шууд хоошо Баян-Монгол хороол руу буултыг хэд явж исэн. Тэгээ үнэхээр бас одоо хүчрхгүйгээ мэдээд болж байгаа хаа. God of God clan байсан юм үнзүү ямар адилхан юм гинэ. Гүүштэй God of God clan байг шүү. Би ер нь ямар нэгэн клан тариаддаггүй байсан шүү. Skylet Gaming vs за Silly Sport-ын хойгоор нь rotation-нэгэд яваад өнгөрч байгаа харагдсан да. Silly Sport Skylet Gaming-ийн shelter дотор AJ shelter-ийн ам төрлүүдийг хэд явж байгаа. За ширээгээд олоолаа үзэн шүү. Баг тамирчтай олоолаа Монгол баг тамирчтай үзье. Гэхдээ би ойлгож байгаа. Өнөөдөр бол Монголд энэ Pmpl намрын тэмцээнийг бол маш олон каструуд, стримерүүд каст хийгээд өөрөөсдийнхээ үзэгчдийг бол өөрөөсдийнхээ пэйжн дээр татсан байгаа хаа. Гэхдээ л би бол үнэндээ энэнд бол үзэж одоо гундаахгүй байна. Учир нь гэвэл надтай үргэлж хамт байдаг. Одоо миний хідэн үнэн ч үзэгчд бол надтай үргэлж хамт байдаг. Надтай үргэлж хамт сэтгэл зүрхээрээ хамт байдагт би баярлалаа юм аа. Тийм ч учраас би энэ хүү кастыг хийж чадсан үргэлж сэтгэл хангалуун баяр хөөрөөр дүүрэн байдаг шүү. DEMJEY болон Ruthless Aggressive Warriors хоорондоо таарсан тулааныг иглэсэн гэхдээ хизээч энэ спек DEMJEY болон Rov дээр шилжиж очихгүйг нь би мэдж байгаа байхгүй юу? Энэ зүгээр энэ шаганд сууж байгаа Scarlet Game-ийн Mafia Ninja-г бидэрт харуулад яах юм бэ? Бидэрт тэр war олж байгаа тулааныг харуулах хэрэгтэй штэ. Ой. Яг тэ цаанаас нь силийн тоглож ин Scarlet Mafia Ninja-г унагч болов гэж хүлээгээд байгаа юм шиг байгаа юм. За Ruthless-ийн хоёр тамирчнаа би бол Slipknot Liquid нарыг elimination болгож алдсан. Smoky Imkus хоёр хоошоо татаад үргэлжлүүлж лүтийг хийгээд явж байгаа юм байна. За яа. They will now need to try and carry the team towards the path of success, but
Johnny, tell me one successful moment in your life. One successful moment in my life. Yeah. That you still remember. Хамгийн амжилттай нэг мөрч чи юу вэ гэж асуугаад тах юм. Oh, that has to be my first LAN 2019 fall split. I mean, I miss the crowd, man. I miss you guys listening our voices right now. Oh, you miss like the LAN environment? Yeah. Зэг хоёр тамирчин ихэр цэнгэр байшин дээр шүүгчлэлүүдийг хийгээд явах нь одоогор бол тэгээд ямар нэгэн баг бол элемент болж унаагүй хоёр тамирчин элеминашн болсноор ruthless aggressive wars хоёр тамирчин унсан байд юм аа. Definitely things are going to be quite tough for them to move on over. За тэгээд надад үргэлж бас donation нийлгээж намайг дэмждэг donation нийлгээдэг хүмүүстээ маш их баярлалаа шүү. This is the most amount of Дахин elimination. одоо надад ярих боломж гарсан. Завсар болгон та бүхэнтэй өөрийнхөө талархлыг илэрхийлж байна. Bring it up. I mean, it's once in a blue moon. Би тэгээд одоо I miss the matches yesterday. юуг өдөр нь тэмцээн унжиж байгаа өдөр нь In the early stages. тэг өдрийн цагаар нь заавалдах юм бол дандаа геймплей яваад байгаа. Өнөөдөр сэлж геймплей явсан. Тэ сүүлдээ манай хоёр хүү маань бас геймплей хийж тоглоод хүмүүсийн сонирхлыг маш их татсан байх гэж бодож байна. Early aggression. But anyways, Johnny, I have a question. IC хэд дээр явна вэ? IC 5 дахь байн дээр явж байгаа мөн Солонбаатараа. Waiting for me to go to the gym. Dude, why not? I'm already in Listen, shape. I'm I a beast. don't have any friends, man. За тэгээ эхний 1-ээс 3 дахь зооны таталтууд болон шахалтууд дээр баг тамирчдын тулаан ерөөсөө өрнөж өгөхгүй байгаа. Учир нь бол баг тамирчид хариуцлагатай одоо цаашаа дэлхийн хэмжээний одоо global championship руу явах эрхийнхээ төлөө тоглож байгаа учраас баг тамирчид бол дор бүрнээ маш хариуцлагатай гянгаар тоглолтыг хийгээд явж байгаамаа. You see, guys, these guys are pulling me back. If these guys wouldn't, I would be in shape Wow. until now. Wow. Yeah, that's the reason. That is the reason. I'm just kidding. I'm just kidding. Jokes aside, time to get our heads back in the game. Elementrix now, again, as I mentioned, they really are heavily relying on that luck factor in the game, on that RNG factor. When the circle favors them, that's the only time Elementrix does really good. And there needs to be a cure for this type of 1950-аар Силийн Ферхат дээр ногтоо аав нөгөөд хэлсэн. Одоо тэр тоглолт руу шилжихгүй харж байгаа. Энэ спек үнэндээ шилжиж өгөхгүй. Somewhere down the line, there needs Ийм спектэй байхаар чи яаж ингэж реакшн гаргаж би каст хийх юм бэ? За одоо нэг мэрлээ Сил Ферхат дээр ногтоо аав нөгсөн байгаа. Спуки цаанаас нь тамирчин руугаа хамгаалалт тоглолт хийж уулнаас руудаж ирэх гэдэг бол наагур нь даанте. Ферхадыг гүйцэж авч 1950-ийн City Sport-аас нэг тамирчныг элиминашн хийгээд авчиж байгаа юм байна. Бас л хүн гэдэг сэтгэлийн амтан болохоор тэмцээнд хэлбэлж хатан цаг уулзаж буй эрхэмзэг хатагтай танд ч гэсэн баярлаа гинэ ямар гоё юм бэ. Энэ эргэн эрдэнэ гэдэг хүн ч одоо ямар амар үнцэцэг хөлтэй над яруу найрагч биш байл та. 1900 Skylight Gaming AJ дээр ногтаавныг өгсөн. Skylight Gaming-ийн голын усан сэлээд явж байдаг шүү. За Mr. Bora тэр цаахан талд нь сэлж явж байгаа да. Дэвэл баярлаа. Даантай ажиглаж харсан болоо да. Үгүй л сайн мэдэхгүй байна. Спект нь гадаад хүмүүс нь хилдэггүй багтааг нь харин тийм ээ дэрэг одоо яа тийм бэ. Би хөө Jack уршгаа Нимар уршгаад явж байгаа маа. Нима гол ир дээр гад ирсэн энэ дээрс Дэвэл бо инфо авцсан даавг нь. And RX Jax is not going to let him stay on this side for any longer. Skylights Gaming, they've walked into The details versus East цаатлын camp дээр байгаа юм байна шүү. Skylight Gaming талч нэмэг цаашаа урагдах юм бол цаанаас нь details versus East тосож аваад дисплейгүүд унагчих боломжтой байдлаар дээр харагдчихдаг шүү. City Sport Ферхатыг алдсан 3 тоглолтыг цааш нь өргөжлүүлж байгаа. За энэ зооны таталт бол цаашаага буй сосын яг арын энэ эргийн дагуу да Skylight-ийн байгаа энэ 1952 байгаа тал руугаа татах магадлал маш өндөртэй зоон ингэж татдаг зооны таталтай гэж би хувьдад өгнөж байна. За East Skylight-ийн нэмэг хүлээж авах гэсэн бүлээгээд авчижээ Noctown-ыг өгсөн. 1952 they're gonna be upset. Noctown-ыг өгчихлээ шүү дээ. Didas Warriors-ийн City Spook's Stock Military Base-ийн голын сидрлүүд хийгээд явж байгаа юм байна. Walking down the road and he finds a piece of candy and is like, "Oh, piece of candy. Ooh, piece of candy." That's exactly what happened. Lol. It just got stolen away like a piece of candies. Unfortunately though, yeah, 1952, I mean they were already not having that good of a time inside the lobbies, but with that being said,
Энтриксил Кэсэ ноглоод авлаа. Заки ноглоод авч байгаа юм байна. City Sports out the game. You blink it and you miss it. Голын цаатал дээр бодлооч тэр нокдаун өгчлөө. That has to be the unluckiest play I have seen. They found 1 point. They were like, all right, we can get a few more. Take on the players of Skylight Gaming. Get 2 knocks. But then all of a sudden, they lose the points. The bodies that they had dropped, they start vanishing. And now they have one of their own down on his knees. But it should be a quick recovery though. Since the players from Sealy... За манай үзэж байгаа хүмүүс бүгд өөрсдийнх нь Facebook дээр нэг удаа шеэр хийгээд өгөөрэй гэж хүсэх байна. 16 дэмийн 58 нуугч тоглолт өргөжлөж байгаа. Одоогоор ямар нэгэн баг elimination болж тоглолт ярих гараагүй. Гэхдээ зарим нэгэн тоглолчид eliminated болсон. Raw officials still with the 2 players. They're trying to play things as safe as possible. They're in a social distance. Raw officials do not want to be near anyone. They're far away in their own realm, in their own game. But soon they will be forced away from this too. They will need to move in close quarters with other team. Now military base is the circle, and as long as you're in the military base, that's all that's going to matter. Чи дахиад Монгол баг чийкнэ гэж давраад. За 1237-ны донейтыг явуулсан. Чи одоо баярлаа. Би мэдж байгаа шүү. За сосын дэвтэр тариг татсан. Сосын баруун талын гүр буюу Verify талын гүрэн дээр Electric-ийн хэмжээнд ирсэн отоо хийж байгаа болоо гэж би харж байгаа юм да. MABETEX-ийн Verify талаас за голоороос илж гарч ирэх юм бол одоо зоон руу яаж шаарч ирэх юм бол шүү IT спортын бүр баруун иргэн даваадаа гарч ирэх нь байна. Move down south and then start clearing the entirety of the military base. Монгол баг тамирчид 4 дахь map Irvangel дээр инхүү үргэлжлүүлээд чикний давлгааг үргэлжлүүлээд Монгол баг тамирчид чик хийдэх байхаа гэсэн өндөр итгэл найдвартайгаар энэ тоглолтыг шимтэн үзэж байгаа та бүхэнд маш баярлалаа. За ингээд airdrop байгалийн эхний дрофон DEMJEY 5-та сум 8x-тэй 3 сэттэй болсон. За 100-та кит унсан байгаа харагдана. Again, it's going to be quite a risky one too, so I'm not sure if any of these teams do want to go for it. But anyways, it is up for grabs, and no one's really close to it. Skylights Gaming is the only team. There's one more team right next to him too. Skylights Gaming, already their game's being ruined. It's all down to Mafia Ninja and Mr. Bora. So at least in this game, we have no expectations from them. Stalwart Esports, they have been graced by the zone as well. Maybe there's a chance they might just steal it away this time. IT Sport-ын зүүн талаас Viz Club-ын back red Sprox IT demo-дор нэгний нокдаун өгсөн. Зяал ямар ч хүнээ цааш нь Cover-та ороод авсан. Goldster дахиад display өгсөн. Goldster Octopus дахиад display-г ногтлаад авчлаа. Вицийн уушаага шахан гэхвэл хүдээ. За вицийн Kiva болон Backred уушаа шахаад очих нь. IC тэр дээдлээ байгаа IC руу шууд шахаж байгаа юм байна штэ. За тактикийн тоглолтыг хийж идэг шүү Viz Club-ийн. Kiva шууд мөргөд ирсэн. Kiva дээр дүгэлтэн. Kiva дээр нокдаун өгчих боломж IC дээр байхгүй гэсэн ч байсангүй. За тэр дараа IT Sport-ийн revive явагдаж байгаа Viz Club-ийн ямар ширүүн байх ч юм. За Viz Club-ийн IT Sport-ыг л нэт хийчлээ. IT Sport-ын ticket point-тэй 16 дахь байранд elimination болсон. IT Sport-ын яг энэ иргэн уртлаас rotation HP бол яг тойр руу орох гэж харсан. Зав аваад явж хахад нэг Viz Club шахаж ирээд Viz Club-ийн 3 kill point-ийг хэд авчлаа штэ. Мөнхч бол мөн өгшөн гэж юм мөн штэ. Donation илгээх гээд байгаа юм уу? Данслын мөнхч бол мөн штэ. Electric-ийн shovel дээрсэн ихүү. Trend түгэлж хаад очсон байдаг шүү. Trend түгэл сандвич машинтайгаа тийшээ бүр унчих юм аа. Хай граундаас таашаа машинтайгаа явсан шүү. Машиныхан тоомс барьсангүй юу яав гинэ. Trend түгэлийнхэн Electric-ийн байгаа өндөр цамх руу гараад ирсэн. Сандвич машинтайгаа таашаа унсан байсан. Буцаад гараад ирлээ. Инам сэлгээ гинэ. Инам сэлгээ гэж мигмар наран бэ. Let's see the elementaries. They have the vision. They know that they want to take this fight. Trying to kill. Trying to avoid this, running across the bridge as well. Electric-ийн буцаад цэнгэр байшин руугаа татчих байгаа юм байна. Blue Zone шахаад эхэлсэн байгаа тоглолтын 4 дахь зам тун утахгүй татах болно. Зоны центрийг надад Sosnoco Military Base гэсэн центртэй тойрог болох нь. За энэ тойрог ууршаага магадгүй ууршаага тэр нөгөө онгоцнуудын
Хуучин онгоцнуудын сиг байдаг штэ тийшээгээ өөрчилж татаж магадгүй байна. Хакс бороо цаг гинэ. За цаг баярлаад 5,000 төгрөгийн дэндээ шилгээсэн байна. Маш баярлалаа бро. За Trent гэлэхэн гүрээрээ ротейшнийг гаргах хэрэгтэй. За эндээс Yete удаа спрейгод хоцорсон Rig гэдэг харамсалтай сугуулж авч чадгүй цааш нь тэр чигт нь явуулж байгаа юм байна. Trent гэлэнжээ Electrics-ын шоуд дуусгаж аваад Electrics нэг гişүнээ алдсан. 3-1 бүлтэнтэй Electrics үлдсэн. За Electrics тоглож дээшгийн high ground өгсөөл гараа авчих чинь тэнд одоо очиж яах нь вэ? Юу болох нь харцгаая. Rig руу шахаад ирж байгаа Yete удаа болон Precious нар шахаад ирсэн Jane руу шахаад ирж байгаа юм байна. Electrics хоёр тавьчих ална гэж шүү. Yete удаа Rig дээр ногт Jane дээр ногтаа нэг өгсөн. Хүнийхээ өшөөгчтэй гайхалтай авлаад Electrics шууд шахаж яад унгаад авлаа. 15 тимийн 52 тоглогч. За Viz Club-ийн гүүр рүү гарч ирсэн. Эндээс Electrics Orange одоо Viz Club дээр нокдаунууд өгөхтэй. Seal Sport-ын дэмэрчин Kesse нокдауныг өгсөн. Viz Club-ийн бүтэн багаараа гүүрний эсрэг талд Electrics-ын талаас орж иж байгаа. Trent гэлэн Rig, Sanders, Legend гэсэн гурван тамирчин гүүрний ханууг далицэний гараад ирсэн байдаг юм аа. Viz Backrat-ийн артлаас Orange spray өгсөн. За Orange Yete удаа гэж тамирчид энд байгаа штэ. Viz Club team чамархан гэсэн чи Yete удаа Kiva багийн дээрсэн сугаад авчлаа. One Legends Ripson MABETEX-ийн Volley дээр нокдаун өгсөн. Viz Kiva Octopus Electrics Orange-ыг ноктлсан. Electrics Soda тамирчин үлдээсэн. Гэхдээ Soda тамирчин ализэний гүүрний баруун талд гарсан байгаа. Skydead Gaming 15 дугаар байран дээр тэг хилтэй унсан бол тоглолтыг цааш нь 14 тимийн 49 доллар төвшрүүлнэ. За Pleasant Viz Backrat унсан. За зооны гадна талд байлж байгаа тамирчидад бол байдал хэцүү болж байгаа маа. 30 секундээр тоглолтын 5 дахь зоонд татгалан Precious-ийг дуусган Viz Club багаараа 6 kill point. Viz Club-ийн тоглолт бас ширүүсэд эхэлжлээ. Electrics-ийн хүү 5 killтэй яжгаад 14 дугаар байранд elimination болж байна. 13 тимээ 44 доллар тоглолтыг цааш үргэлжлүүлэн. За энэ One Legends бол MABETEX гэсэн дүүэл үүсчихэд тэнд алцаад байдаг. Гэхдээ spec нь хизээш тийш шилжихгүй би бол мэдж байгаа учраас дугаал гэж. Вицийн гажигт нуртлаас нь Trent үгэлэн хүлээж байгаа юмстай байсан. Bayern Blaze-ийн гадна талд унсан TRZ vs Datrax Gaming. Энэ тоглолт болоод өнгөрсөн тамирчид дээрээс буцаал шилжчмээр байна штэ. Буцаал варлоо шилжчмээр штэ. Тэгэхэд ингэж спек өгөөд ах юм аа. Даанч явдаа нэрээ ядаа. Байгаараа сайхан гэдэг ч гэдэг энэ спекэн дээр л ярихаас өөр аргагүй. TRZ багаарны kill point-тай. За DDS Warriors-ийн харагдсан. За баруухан талд нь Datrax Gaming. За яг онгоцны явшаагаал шахсан тойрог болчлоо. Seal Sport-ын тамирчин Zaki airdrop лүүлсэн. MABETEX-ийн хутиг kill point-тай 13 дугаар байранд дэлгэнэт болж харагдана. 12 тимээ 40 тамирчин тоглолтыг цааш үргэлжлүүлэх хэрэг авлаа. TRZ Datrax Gaming TRZ Rare ушааныг явуулж байгаа. Starter-ын тамирчин X-ний тааханд January Sport тамирчин Style болон Gyalzen доотлын ангард noise cancel-ийн сууж идэг шүү. Style-уудын бүтэн багаараа явж байгаа нь гоё юм аа гэж. Action болон Pika занаш шахаж яд ангаалга ууших юм бол Жанмараг бас унахчих боломжтой штэ. Гэхдээ Жанмар спортын тавьж 2-2-оор хуваагдаад ангарт байрлалыг эзэлсэн байгаагд нь Snipe болон Gyalzen гэсэн тоглолтын дээр сталуултын action нэрээ суусан бол нөгөө талынх нь ангарттай 2 тамирчин байгаа болоо да. DRS rules of Seal Zaki дээр нокдаун өгөхөд хэлээ. За DRS Gaming чинь яг энэ зооноос болол энэ зооныг сус талаасаа бас л эвгүй эзэлждэг хүмүүс шүү дээ. Gyalzen дээр нокдауныг өгсөн. January Sport-ын нөгөө 2 тамирчин эсрэглийн ангарт байгаа гэж хэлээгүй юу? So Metrank One Legends 3 kill point-тэй бүтэн багаар тэргүүлж бол араас нь DRS Gaming, DDS Warriors, TRZ Style World гэсэн тамирчид, January Sport гэсэн тамирчид rank-ыг одоогоор амтэлсэн хүмүүсийн таагаар тэргүүлж байна. Viz DEMJEY DDS Warriors Dog дээр нокдауныг өгсөн. Play-ны гадна тав Trent гэлэн Sanders нокорсон бол Datrax болон TRZ байлдад эхэлж байгаа юм байна. Octopus DDS Warriors нүрзүүдээр дахиад нокдауныг өгчлөө. Datrax 2 kill point-тэй.
TRC шахаад ирсэн байгаа буцаад smoke руу хааш татна spike. Datrax, it seems like they have been absent throughout this entire competition. But they're also getting picked off one after the other. This time it's TRZ. Trying to гүлийнхэн 2 kill point-тэй 12 дугаар байранд унсан. За сүүлийн талаач Legend зооны гадна нэвтрэлнэшд болж байгаа юм байна. Элнэтэд болж байгаа юм байна. 11 тимийн 33 тамирчин Viz Octopus D-Dice vs Sticks-ээр дахиад л knockdown-ыг өгчлөө. Viz болон D-Dice vs гэсэн талаач тоглолт хэрэгжүүлж байгаа. За эндээс Spike Viz дээр спрей өгч болно шүү дээ. Octopus-аар knockdown өгчих боломжтой. Attraction Spike тал бүрэн дөрөн байгаад байна. TRC vs Attraction гэсэн дуэл үүссэн байсан. TRC-ийн багийн суугаад явсан. Араасаа суулгахуудээ Spike спрей өгж байгаа. Суулж авч чадсангүй. Хашины гадар хүнээ авах гэж явж байгаа юм л та. Ер нь бол Raid Spectre натлаас нь Atomic спрей өгсөн. За саа тэн чи хүнээ барих бол болох байлаа. За нэгэнтээ бүлөөсөний шахаараад ирсэн. 6 дахь цаан татах болно. Хүмүүсээс суулгаж аваад явахгүй бол за Atrax натлаач баг л тойрогтой GG болчлаа да. Саалт унаад авсан хүнээ хайргүй авч амжихгүй штэ. 11 тим 30-аар тамирчин. Venom Legends Ruthless Aggressive Warriors-ийн дуэл. D-Dice Warriors Sticks болон нүрзөднийхээ хаалцсан байгаа 1 kill point-тэй дөө гийснэр дээр. Яа, Octopus-ийн нэд ороод ирж байгаа юм шүү. Тийм байна. DRS болон Stalwart хоорондоо байлсан. Stalwart-ын top Delta дээр knockdown-ыг үлдсэн бол Domain Dog дээр knockdown-ыг өгсөн. За яг одоо CD Sport-ын 2 kill point-тэй 9-р байран дээр тоглолтыг өгсөн бол 8 дээр араас нь D-Dice Warriors-ийн 1 kill-тэй байж байгаа дунлаа. Ингээд 7 тимийг 6 тим 18 тоглож Stalwart Israel-аас Janmar Sport-ын тамирчид яа TRC 1 kill-тэй 7 дээр унсан. 6 тим 18 тоглож үлдсэн. Devil Boy Atlas Viz Octopus зооны хатнаас спрей өгöd Devil Boy гүцэн гэтээ зоондоо өөрөө GG болох хэвээр. Тэгэлгүй яг 5 тим 17 тамирчин Viz Club 9 kill point-тойгоор 6 дээр элгэнэтэд болж байна. За Viz-ийн бол kill-ийг бас нэлээд олог хийсэн байна да тоглогч нар. Stalwart vs Janmar Sport. Слайдны гадна DRS Giant унжин. Giant дээр knockdown үүссэн. Энэ тастай дэшээ тааш. Йоо, мангар толгойр үжтэй гэж харсан ч өндрөөс. Плейсны гадна DRS Giant элнэтэд талаар бүр тоглолтыг өргөжлөө. 5 тим 15 тоглогч хүлдсэн. 1952 DRS Gaming, Janmar Esport, Stalwart, TRZ гэсэн 5 баг тамирчид тонжуултлаа дээ. Stalwart Esports still on top of Janmar. And I believe that is one thing that has been protecting Janmar this entire time is the fact they have a massive threat right next to them. Үй гацаад байна гинэ. За яагаад гацаад байгаа юм бол гацж байна манайхан уг нь зүгээр л яваад байгаа шүү лайв стрим маань. За Stalwart vs Janmar Stalwart-ийн нэгэнтээ шууд Janmar-ыг барьж байгаа ангаар л шахаж байгаа юм шүү. Топ нэдийг атгацсан байгаа. Нокхийн бол шахаад орондоо цадвалчин. Манайхан гацж байна надад комментэр үлдээгээрээ. Пика дахиад нэдийг атгсан. За Venom Legends-ийн цааг захлаа тэр Ахлаа хайгранд за Venom Legends Janmar мөргөөд аваад ирчихтэй. Тэгэл Janmar Venom Legend хооронд байдаг гэсэн. Sniper Pikaгийн нэд орцсон. Гэлзэн гадна тал руугаа нэдэдэг хаяад байгаа. Оруулах гэж үзэж байгаа. Топ шахаад орсон. Sky шахаж орсон. Буцаад хаашаа татахгүй бол гадна тал руугаа хайсан нэдэнд орчих. Топ Janmar-ын Ганадад дахиад нокаут өгсөн Janmar Sport дээр 2 нокаутыг Stalwart-ыг өгчлөө. 2 тамирчин гурлаа шахчих боломж одоо байдаг юм аа. Одоо болоо шахт юм аа. Тэр хүмүүс Нүгэ татчихна штэ бро Janmar Sport хэлнэд тулсан. Stalwart Esport 4-р байранд 4 гэлтэй Janmar Sport хэлнэд тийжин тэд нар гуруулаа 5 kill point-тэй. Зүгээр ангинэ. За гайшгүй шүү зүгээр гинэ. За зүгээр бол баярлаа. 3 тим 10 тамирчид Stalwart Esport-ийн за 1952-ийн бол 3-ны бүрэлдэхүүнтэй Venom Legends бүтэн багаар явж байгаа. Гэхдээ бол тойргийн центрик Venom Legends идэлсэн байгаа юм байна л да. 1950 Venom Legends хоорондоо байлдчих. Тэгэл үлдсэндээ Stalwart тулъя те. Өөр асуудал байхгүй. Маш сонирхолтой зооны центрийн хардаа Venom Legends байгаа яг энэ хашааны гадна талаар стеклээд үлдсэн байгаа байрлал зооны баг центр гэж харагдахаар
Сталар пика тав зүүн цахаар шахах юм шүү дээ. Van of Legends руу. Би бол бодохтой Van of Legends-ыг би 1952-тай байлгачаасаа гэж хүсэж байна. Гэхдээ 1952-ын тийм чамархан Van of Legends руу шахаж чадахгүй байх. За, top. Season дээр нокаутыг өгсөн. Сталар пика уушгаа смоки задлаад шахна гэж байгаа юм шүү. Хашны татал гадна талд гарч ирээд снэклээд өгцгнөөс нураад өгөх юм биш үстэй. Манай зя гангстагта таарсан. Дахиад нокаутыг өгөх боломжтой. Дахиад үргэлжлүүлнэ. Пика өөрөө уулаасан. He will need to back out now, and he exactly does. Venom Legends, this is the closest they've been to. Яа, season дээр revive явах гэдэг штэ. За, одоо явах. Ripson гэхдээ яа, энэ Ripson дээр орж ирсэн. Улаалахад авсан Ripson баг нокроход өгсөн Pika дээрс нь нэмж хоёр шат өгөө Ripson-ээр дахиад knockout өгсөн. Stalwart Esport-ийн бол өнөөдөр бол одоо гал төөмөр тавьж идэг шүү. Цаадвал чинь Нэмээд spray. Хүн дээр revive хийсэн байдаг шүү. Stalwart-ийн Pika-гийн elimination за domination бай 3 дахь kill орж байгаа гэдэг нь. Season-аар дахиад knockdown-ыг өгсөн. Van of Legends Gangsta Shaken дотор ганцаараа соолоо үлдээ. За 1900-ийн даантыг зооны гаднаас орж өгтөн ноклаад авсан. За, Stalwart-ийн болол одоо бол нэр үнэндээ л хүчрэхгүй юм байна. Болио. Үнэхээр хайр байхгүй шүү л гэдэг штэ. 8 кил хийдэд болсон тэд нар. Stalwart is cry. За зүүн талд Van of Legends-ийн соолот болоод Shaken дотор мэдээж сууж байгаа. Зооны гадна талаас орж 1952-ийн мөрөх гэж явж байхдаа пүү. Gangsta урдаас нь сугалсан. 3 дээр ингэсэн 1952-ийн 6 гэлтэй унж байгаа. Gangsta ганцаараа соолот тунж үлдсэн. 3 эсрэг гэдэг байлыг Van of Legends-ийн соолот болоод Gangsta Stalwart-ийн 3 тамирчны эсрэг хийх болно доо. Until the last moment, he wants to pull something off. He wants to at least scratch the gods here. He wants to take down at least one person. He wants to make him bleed. Юу гэдэг юм бэ? Тэр тийж хүсэж байгаа л гэдэг штэ. Is his heroics gonna prove that or not? We're here to find out. Nates are tossed in. Utilities to flush out the man, but Хүний олон хүнээ байрж идэх цагдаар Stalwart Esport-ийн double check needs боллоо штэ. Юу болоод байгаа юм бэ? Irangel map дээр Stalwart Godlike Stalwart багаараа 1759 damage-ийг үзүүлсэн 10 kill point-тай 25 оноо цугласан overall ranking 1-р байран дээр яа залуусаа яан гэдэг залуучууд вэ та нар ч тоо би ер нь явж зүүн бэлгийн тулаад орлоо гэдэг хүмүүлэнгээ ав тэх юм уу бро ч та юу болсон бэ за жоохон тайвшраа тий I'm just surprised. What were our predictions, buddy? Зүгээр surprise ярьчлаа тий double check. Өнөөдрийн явагдах 5 map-аас 4 map дээр Монгол баг тамирчид чек хийсэн. John нөгөө нэг нөгөө prediction дээр таачаад байлаа. Хэлэх юм бэ нөгөө юг нэгэд байгаа юм ш тий. Тэгсэн чинь нөгөөх нь за зүгээр аз таарлаа марлаа гэдэг шиг энэ. Гаалгаар Stalwart ч амар оног нь баяр хөөн хоёр цаг sky вистэй гинэ жамара хуучин дээрс билүү гинэ скайлайт ч шүү дээ. Одоо нэг map өгсөн. Тийм ээ одоо нэг map-ын тулаа уулзсан. Одоо бид нар Miramar map-ын тулааныг хүлээж авч үзээд өнөөдрийн 5 map-ын тулаан дуусголноо. And apart from that, I mean, it was going to be a difficult game for Одоо хэдүүлээ сүүлийн map-тер хэнийг чекин хийдэн гэж бодож байна. Монгол баг тамирчдаас чадах уу? Яа гэдэг байгаа өдрөө пүү гинэ харин яа гэдэг байгаа өдрөө. Ер нь яа гэдэг юм бэ Монгол баг тамирчдтай. Сөвтэйш ч одоо Монгол баг тамирчдын тулаан болцсон юм уу? Яац энэ тулааны талбар болцсон юм уу? Кофеин цаан чин татааж нэ илгээр явцсангүй гинэ. Магадгүй кофений тэр нөгөө хөгжилтэй юм мэдгүй байгаа хөгжилтэй ээж байгаа тэр лайв стрим нь олон хүмүүсийг татчихж магадгүй. Гэхдээ PUBG Mobile-ийн тэмцээнийг нэрлийн касттай хүлээж авах гэж гоё штэ. Softish Pro League 2022.
Одоо гадаад сквадуудад нэг чикин өгөхгүй бол гомдох үе дээ гинэ. Дуучка. Зүгээр галыг асааж ин хамуу гинэ сампл харин тийм ээ. Бүр галыг асаагаад төмөр тавиад ш цаанчаа. Гадаад руу өсөх хоёр хүү гал хийсэн болол баярхуу их хоёр одоо сил мэп хоёр айлныг нэдвэлж хөх Монголын тэнгэртэй мөргий гэсэн байна. Дахиад Монгол багуудаа би хардсан байна үзнэ харна ханийн тэнгэр дуудаж засал хийн хаахаа гинэ. За. Наа чи нэг хүн засал ном хийхээр болчлоо. Хөөхий юм мэдгүй тэгээд амар хөөхөн кил хийхээр баярлаад унахаар нь уйлч гээд гинэ. За цаадагч нэг тийм хөл юм хийжээ би бас үзье. За алчи нөгөө мөнхнөөс нь насаа алчи гэдэг шүү сая л тарлаа гинэ. Тийм үү. Анхээр монголчууд алчин чи нэг сонирхолтой мэдээ сонсгоо. Өнөөдрийн болж байгаа 5 мапын 4-ээр Монгол баг тамирчид чиг хийдчихлээ. Сталвартынхан бүр дабл чиг хийдсэн. Didas Warriors хийдсэн. IT спорт хийдсэн. Уул нь map байсан да буруу тоглолоо. Гэхдээ Сталварт болж ийн гэсэн. За яах вэ? Дуусчгүй ажилтай болчоод гинэ. Яа одоо сүүлийн нэг map бид нар төлсөн байгаа шүү дээ. Манайхаа нэг map-д улсын Miramar map бид нар төлсөн байгаа. Гадарлан доторлон баавна гинэ сампл. Яа. Энэ лайвстрим үзэж байгаа хүмүүс дотор одоо мөлт үнэхээр юу гэвэл универсал хүмүүс маш олон байна. Үзэж хардаг хүмүүс байна, татгалдаг хүмүүс байна, гадарладаг хүмүүс байна, бавдаг хүмүүс байна. Энэ мөнх насаа гэж оюут кингу анаа хаахаа гинэ үгүй штэ. Оюут кинг чинь хааги гэдэг нэртэй хүн байдیں۔ Эцэг хааги гэсэн хүн байгаа штэ. Энэ хоёр нэр за стататын тамирчин ПК энэ удаагийн MVP талбараар шалгарч байна. 610 damage 5 kill гэсэн үзүүлэлттэй 246 эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг үзүүлж чадсан 5 knockoutтай 1 headshotтай энэ тоглогч MVP болж байдаг шүү. Sample оюут кинг хоёр өнөөдөр надтай геймплей хамт хийж тоглоод энэ хоёрын гар амар гоё нийлсэн. Хүүх гал амар л гэж байна. Thanks гинэ. За түр пака ажилласаа болоо иргэн нэрдээ. За баяртай сайхан амраарай. Магаашхан ажилд амжилт хүсье. Хааги ахаа чат бичээрэй хаахаа гинэ sample. За цаашгүй. Айгуу дэл sample нөгөө хааги ахын каланд нь орох байлгүй дээ. Наа чи том каланы лидер шүү дээ. Double chicken кофеин бүжиг хийж юм нэ. Тийм үү? Би одоо Монгол баг тамиртай чики идэхээр бас бүжиг хийд юм уу? Одоо яа. Одоо сил гэсэн байна Шагдар бат хоёр. It is an impressive run from the lads of Godlike Stalwart. Wizards Club as well, an impressive run from their side. Octopus getting the highest damage number over here and also the highest healing done. But headed towards the last game of the day, I think it is going to be a huge sigh of relief from every single team that's going to be playing in that match, because Group A is going to be the group sitting it out. This was the last game for Godlike Stalwart. Now, after this, their standing, at least for today, is going to be solidified. We have to see where they end up. Oh yeah, of course. It is going to be on the first position, but we talked about Stalwart. Яа Basic Clan DIS 10 өдрийн дэнэш орж ирлээ. За Basic Clan-ы найзуудаа маш их баярлалаа. Та нартай маш их баярлаж явдаг шүү мөн найз нь. За Godlike Stalwart-ийн ийхүү 9 байжин дараах байдлаар 9 map-тэй 9 map дээр 25 хоног цуглуулж чадсан 10 kill point-тэй 15-ыг placement-ээс боовч чадсан байна. За Venom Legends-ийн 19 хоног цуглуулж чадсан бол 1950-ээр 16 оноотой Viz Club 13, Janmara Sport 12, DRS Gaming 7, Elentrix 5, Datrax 4, Trend to Kill 3, City Sport 3, за TRC 3, Didas Warriors 2, Raw 1, IT Sport-ийг хилтэй унсан, MABETEX мөн early game дээр унсан байт юм. Яа тэгээд Танаш хэлгээсэн Breezy Clan-ийнхандаа баярлалаа. Идрээдээ маш их баярлалаа. Breezy гэж нэр нь надад анханаас энэ кланы нэр нь аяуг таалагддаг байсан. Breezy гэж нөгөө утгачлаад орчуулах юм бол юм далайн эргийн зөөлөн салхи юм цэвэлзүүр зөөлөн салхийг хэлдэг шүү дээ. Тэгээд Breezy Clan-ийнхандаа маш их баярлалаа. Ямар гоё юм бэ? Надад Tanаш өдөр болгонд Tanаш хэлгээд маш их баярлалаа найзуудтай. Тэгээд найз нь болоо чихчгүй болсон болохоор тоглож чадах байгаа мэдж байгаа тий. Салаач болсон. Гэхдээ геймплейтэй яг энэ компьютерын чихэж зөөж мөгөө тоглож л байгаа юм л та. Тэгээ утгагүй нэг салаач авч аваад гоё амарсан өдрөө гоё оройд тоглож байна.
But other than that, every single other team, you talk about Skylight Gaming, IHC, all the teams were the furthest away from the circle, and because of which we expected as well. You called it in the early stages of the game itself. You said it was going to be a very difficult game. We might see them getting taken out early, and that's what happened. Exactly. I mean, usually when it's the southern circle and when you're trying to enter inside the circle pretty late, either it's going to be next to impossible, or even if you do enter, it's always going to be some casualties being taken on your side. Now, Skylights Gaming here try to enter inside the zone way too early in the game, and that's why they got picked up by the players of Wizzy's club, who were just camping on the edge side of that entire base right there. So Skylights Gaming getting picked off right in the water lines. They could not even дүүмээс гарсаас хойш дахиж планд авахгүй гэж бодсон гэнэ сайн тийм үү. Start on fire гэд гант тулаа комент үлдээсэн бол гоё штэ гэсэн мань гант тул бро. Би нэрэ Breezy болголоо гинэ. Би нэрэ Breezy гэдэгтээ Z төснийхээ арталд Y бичиж үзээ. Тэгвэл Breezy болно. Гэтэ ингээд зүгээр PUBG нэрэ Breezy болгол амар зэрэг байгаа. Breezy гэж дуудахад хүртэл амар гоё. Тэгээд энэ эдний кланы товчлол нь болохоор BRZ гэдэг товчлолтой байхгүй юу? Салаалагч авнуудаа брог нь харин авнуудаа одоо за ингээд 9 мапын дараах байлар баг тамирчдын ойр бол ранкинг бидэд харагдаж байна. Godlike Star Wars 123 оноотой нийтгээр байран дээр араас нь Trend гэх нь 77 оноотой хоёрт за 1952-оор 3 байр дээр шахаж гарч иж 73 оноотой 3 дахь байран дээр байгаа л D-Dice-ийн нэг байр даашаага унсан 68 оноотой 4 дээр D-Dice-ийн бол ахин бас нэг байр ухарч 5 дахь байран дээр бичигдэж байна. За CD Sport-ийн 12 дээр бичигдсэн хэвээр бол MABETEX 2 байраар ухарч 15-аар орж ирж байна. It's just some crazy stuff. Breezy Rolex on fire гэсэн маань Banjo лидер за одоо манай Breezy хаач өөрсдийнхөө нөгөө нэг IGN-ээр бас комент бичиж үлдээгээд эхэллээ. Би Breezy боллоо гэнэ сугараа тэгдэг Pmpl гэснээс ч гоё сонсогд нэр шүү. Breezy гэж хүн хэлэхэд хүртэл надад хэлэхэд хүртэл амар гоё сонсогдох байхгүй Breezy гэдэг нэр. Тэгээд дорнод хамгийн хэд хэдэн гоё клануудын одоо лидер байд юм уу, лидер гэдэг ер нь зөндөө олон дандаас баг тамирчтай айгуу гоё найз одоо хүртэл ингэ найзлаад явж байгаа юм. Одоо тунж үлдсэн гэдэг юм уу, одоо юу гэдэг ихч найзлж ямар байхаас найзлж ихснээс одоо хүртэл ингэ хамт байдаг, хамт тоглолдог, нэг замгаараа байдаг нэг юм хідэн залуучууд би яг нэг миний үеийн Breezy-ийн гэж залуучууд байдаг юм аа. Манай IC спорт булган сүлтээ дэлхийд данстай хаанч дэмжиж шүү бас Мунзушкага гинэ баярлалаа чимэцэр отхон баяраа дэмждэг. Би маш их баярлдаг шүү. Тэгээд хэдэн нэг өдөр бас хэдүүлээ нүүр учрах үсттэй тгий гинэ. Банжал лидер бат галцуур гинэ. Дорнод амиг гэснүүдээ тий сугараа чи бас дорнодын юм шүүстэй. Дорнодын клаш үдэ Breezy гэдэг чинь. Дорнодын нэг хэд хэдэн гоё кланууд би C4 байна, Brad хачтай, Breezy байна. За FS гээд Freestyle гэж кланыхан байна. What I'm really looking out for here is IHC again. Now they had a really Hidden bad Circle game in the чинь previous one. Let's be honest, I'm THC гэж байгаа. За өөр дорндос ч юу лээ. Донгор Liquid гэл кланууд байдаг. Одоо тэгээ зарим нь New State Pojim Mobile руу ороод орсон. Rolex Marlta гэнэ атсан шүү. Хаяа ороод ч орж ирлээ гинэ бат эртнэ ямар орой орж ирдэм дээ бро. Одоо 5 дахь map явагдах гэж байна. Хамгийн сүүлийн Miramar map-ийн тоглолт явагдана. Би дорнодын штэ дүүм чинь манай сумын клашт бүр гинэ тийм үү яйл сумынхан. Дүүмч гэхдээ одоо хаан зөндөө олон бас юутай л танах скоттай л яа гэм бол your mental confidence is going to be on a whole another level, and it is going to be quite interesting to see. Breezy Rolex бас саагуус дан гинэ. Саагуустэй саагдаг гараад байдаг шүү дээ. You know, godlike stalwart. I mean, I don't even need to say it. You guys understand. They know how to continue the momentum. Дээд нь манай ах байдаг шүү дээ. Баян дунгийнх гинэ. Тийм үү. Тэгээд энэ юу бас байна нөгөө. King's Crown болсон хуучин бол Учрахаа гэж клан байсан. Бас сайн төлөвтэй клан би. За Сүхбаатар аймгаас болохоор Ziv гэж кланыхаа найз залуучуудаа бас их сайн найзалдаг.
two teams in particular that have been, well, we Ziv have been quite Warlock, critical of BMX, A1 Esport and 1952. I Boki, want to see if Aruk they can гэл pull it off again. хэдэн Well, залуучууд бас бий. 1952 is not really going to be there, so maybe A1 Esport. They've had a pretty decent day. I want to see if they can finish on a high note. Би гэхдээ өөрөө завхных штэ. Би завхны. Yeah, let's go. Манай завханд ч бас талаан малан байвал зөвлөл би гэхдээ нэг юм гоё бодол тэгэл дотроо явж байгаа тийм аймаг болгон дээр очиод ингээд гоё лангийн тэнцээгээд сумдуудаас нэг баг бүртгээд аймаг болгоны аврагыг шалгаруулад 21 аймгийн аврагыг шалгаруулад тэгээд тэндээсээ 21 аймгийн үндэсний авраг шалгараад тэнцээ мэдээ хийхээсээ ингээд аюу хэн дотроо бас бодож яадаг. Гэхдээ ганц хүн хизээж тэрийг болоод ингээд дийлхэн гэж байхгүй. Зүгээр дотроо тийм гоё гигийн мөрөөдөл бол тэгж явдаг. Одоо бол ингээд PUBG Mobile-ийн тэмцээн лиг tournament-д Монголд явагдаж байна л да. Гэхдээ бол тэр бүрчлэн бас нөгөө яг хөдөө орон нутгийг хамраад авах боломжгүй. Лангийн тэмцээн боллоо гэхэд тэр үрчлэн одоо хөдөө орон нутгаас баг тамирчид хүүхдүүд бол ирэх боломжгүй байдаг. Тэгээд яг энэ Улаанбаатар хотод байдаг баг тамирчдаа ерөнхийдөө ингээд хамруулаад нэг иймэрхүү лиг tournament-ийн тэмцээн болоод өнгөрдөг. Гэхдээ манай Баван лигийнхэн бол Монголд хамгийн олон баг буюу 200 багийг бүртгэж 200 баг 10-аад баг баха бүртгэж тэмцээн явуулж ирсэн. Тэр олон багийн тэмцээн бол үнэхээр өсөр болдог. Яа хэдэн өдөр ч үргэлжлүүлээд дээ. Шүтэр нэг л мэнтэй шүү дээ наа тийм үү. Өчигдөр Язила гэд фэйсбүүкээс бичээд мөнзүүд загнуулсан штэ хаахаа гэн харин тий яазлаа гэж бичсэн нэр мэрч одоо яац юм бэ гэж би бодсоохгүй. Thanks Casey таньдаг хүнийг манай дүү ажилын хийдэг байсан Kings Crown-ийнх нь. Захны айлсан бэ гэнэ бат ирсэн. Yeah, but let's see. I mean, my prediction with A1 Esport is going to be угаасаа би ч гэсэн лан хийнэ гэж бодож байсан гэсэн маань суураа. Хичтэйгээ тэгээд гоё ойр татнд байгаараа нийлээд бас гоё авралдаан тэмцээн кап юу байдیں۔ Болохгүй бол ингээд хөдөөгөр ингээд хисээд явчих штэ. Стапа аваад ачаал. Тэгээд аймаг дээр очиод сум сумаас төлөвлөгөөж нэг баг үе бүртэл гоё лангийн тэмцээн хийж өгдөл уг нь асуудалгүй л гэж би бодож байгаа. Бас чиж энэ хотод бас нэлээд лангийн тэмцээнд өөрөө би оролцоод бас нэг каст тэгээд нэг дотор нь оролцоод үзсэн гэдэг бол ерөнхийдөө бас зарчмын бол ерөнхийдөө мэдчихэл байна. За ингээд тоглолтын 5 дахь мап буюу 2 дахь өдрийн 10 дахь мап гэсэн камера түр авчи. Онгоцны чиглэл Pmpl-аас Mar гэсэн чиглэлтэй онгоцны сэж өнгөрж байгаа юм байна. За Loslens-ийн яг хэдтэйг өмсөж өнгөрсөн онгоцны чиглэл байна. За тэгээд бид нар одоо энэ удаад DDS Warriors, IT, Seal, MABETEX гэсэн дөрвөн багийн тамирчдынхаа тэмцээн уралдааны харах болол стартын тамирчид маань энэ map-ыг өнжиж байгаа. Especially for Skylights Gaming, it's going to be next to impossible to make it towards Lock-up area. So I want to see what sort of a decision they make on the дорндод харин би тэр давчлаач ойлгосон ш дорндод гээд дөрсөн ш тий би дэнд гэдэг чинь is going to look like, but in the meanwhile Jan Mara dropping with the players of Skylight Gaming, even though they don't. За City Sport-ийн мэдээж Porto Price буудыг заншлаараа буултыг хийж байгаа л Jan Mara Sport Skylight Gaming-тэй тэрвэрлэлтэд лалга болж өглөөдөө. Heading towards Pmpl Porto Parasio under the control of CLE Sport. We do have once again two teams dropping towards Los Leones in the form of MABETEX and also the players away one. Exactly. Well, here we go. Venom Legends as always. За Los Leones центртэй тойрог за Graveyard гэж тойргийн центрээр тооцох юм уу? Да Graveyard болон Los Leones-ийн дундал центртэй татж байгаа юм байна. За Emma Breezy гинэ. MABETEX болон за Силийн амжиг Кэнсэ нэлээдгээс салаад бууцсан байгаа ард нь да. Дээрээс юу хийж байгаа юм бэ? Levon Sport болон MABETEX хаандаа төвлөж үзсэн. Jan Mara Sport-ийн цаагуур Skylight-ийн тамирчид зар rotation салаад цухтаад алга болж өглөө. Араас нь хөөн гэж байх уу? Jan Mara Sport Skylight-ийн араас хөөгөөд явчихж байгаа юм биш үү? Өмнөх тоглолтын ялгач нь ямар баг байсан байг нь өмнөх тоглолтын дээр Stalwart Sport-ийн чиг хийдсэн. Ер нь өнөөдрийн 4 мавтар Монгол баг тамирчид чиг хийдсэн ийм хөө юутай явж байна үр дүнтэй. Шагдар Бат 2 за C гэсэн байна. That is not the exact type of vehicle you want in these type of roads. So
Might as well would just want to go back to their spot, loot up. Айцэг God is that гэсэн асаалт тофтер нокдауныг өгсөн. Энэ килэг гүцэх юм бол за first blood is the right is but энэ God is шалгарч байна. Хүүш NDR-с чинь үнждэг юм уу гинэ? Үнждэг байл үү дээ. Баг болох нэг map үнжих хэрэгтэй шүү дээ. 16 тимийн 63 дотор тоглолт өргөжлөлтөд явж байгаа. Datrax-ийн нэг тамирч хэлнэд болсон IC Sport-ын ихний first blood-ыг хийж авсан байдгийн. Map гэсэн байна. Тэнгис. Otherwise it's going to be quite interesting and in fact quite difficult to make it happen later on. Janmara all 4 players. There's one car just looking for a position where they can safely loot, get the gear that they want, then move further in the game. The trend to get the DRS gaming in zүүнлэг graveyard дээрээс инхүү. Info out mini дөрөвчтэй single tap-ыг өгөхөд бэлэн Jane-ийн хувьд бол дурамжтай зогсож байна. DRS gaming-ийн тоглогчдын info ямар ч гэсэн Jane бол авчиж байгаа юм байна. Currently just being the silent assassin. Just waiting for someone to step out of their comfort zone. And as soon as they do, as soon as they step out of the cover, Jane will try to inflict some pain and bullets. But it's going to be quite a quick rotation for the side of DRS as well because the distance is way too far away. And it's going to be really tough to land any sort of shots. So Jane, it was just a little bit of suppressing fire to spook him away. Trent Douglas Sanders DRS-ын Delta дээр ихний нокдауныг явуулсан. За Trent Douglas болон DRS Gaming гэсэн дүүл үзчих юм швэц. Алгандан азан багтаж байг TT. 3333 нэр нэгднээс орж ирсэн алханд нь азан агтчих гэд явуулсан. Донэш хийлгээс үүндээ маш баярлаа. DRS Delta нокдаунтайгаа. За DRS Delta барих балан чарна юу байна вэ? Trent Douglas маш орхон шахаад ирсэн байгаа л та энэ да. Эндээс Delta-га DRS-ийн алдан гэж байд юм болов? To help him back on his feet. Otherwise the players of T2K they're going to secure the first T2K of this particular match. T2K. Sandwich Delta бол барьсан байгаа маа. Цаанаас нь хүн дээр revive хийгдэх нэ. Заримчаас Killer White-ийн уушаа smoke-ыг залаад өгсөн. Sandwich тэндээс нь бараг ноко тийм чамархан хөгж явуулах байх. Sandwich Рүүсөө чи энэ Sandwich-ийг ямар амар хамгаалж байна. Free гөрүүлээд Delta-да дахиад нокдауныг өгсөн дөө. Delta гэсэн чинь Killer гүцээгээд авчихсан. Sandwich бол одоо нокдауныгаа авцсан. Одоо л санаа зовхон байхгүй. Шууд аршиг нь алхан тодорхой. Sandwich шууд надад алууллаа. Яг DRS game дээрс нэг тодорхой чиглэлд талгаад ямар ч байсан аваа залсан байдгийм аа гэж. Дахиад Монгол багууд winner chicken нэрээ давчвал бөөн зодон болт юм болов гэнэ. Ямар юмд зодон болох вэ бро? Монгол баг тамирчтай дэмжихгүй Монгол хүн гэж байхгүй бах. It's not something that you want for you or your teammates, but let's see how they are going to deal with it. Яг энэ үргэлжлсэн давлага steel chicken энэ хэвээр үргэлжлээд 5 дахь map-тай ч гэсэн Монгол баг тамирчид чиг хийдчих юм бол би энэ өдрийг бүр хизээж насан туршид хизээж мартахгүй. Дээрээс нь магадгүй би 5 дахь map Miramar дээр Монгол баг тамирчид чиг хийдчих юм бол кофе шиг одоо бүүжүүлнэ гэж бодлоо. Суудал дээр бүүжүүлж олно зү. Closing in on that position along with the players of A1 Esport and MABETEX. MABETEX vs A1 Esport A1 Esport-ын классын баруун diagram дээр их гарсан энэ нийлгээ адч бас мангар өндөр хад шүү дээ. MABETEX straight up blocking their sights on top of the hill. A1 Esports too, I mean, they realize they currently have a king spot. They don't want to let it go. But MABETEX on the other hand, oh boy, talk about a prime performance missing. MABETEX is really missing out on the performance that we've been witnessing throughout these 8 years. But hopefully за эхний зон татлалтын шахаа явж эхэлсэн. Эван Sinister MABETEX-ийн тоглолтыг араас нь хараад л үлчээд MABETEX-ийн
Los Angeles high ground тэгээ тойроод ямар ч юмсан цаашаа rotation хөрвүүлээд алга болж үлээ гэж хэлж болно. Гэхдээ Apex-ийн хувьд л наалталт нь байгаад байна. Бараг даачлаа TT гэхээр нэг гинэ. The man who's closest to them, but it is not going to be an easy job to finish off the players, the lads from side of MABETEX. Ля буцаад Apex дээр ирч унаагаараа Apex-ыг авах гэж байгаа юм болоо да. Ляг багийн унаа түрээд ирсэн. Better position inside of the circle because you know in a short while CL Sports are going to BCI Саянба хай ороймент Саянба ороймент оройтой өнгөрүүлж гинөө. Тэдээс чиг хийдэн гэж 38% нь vote өгсөн бодлоо Skynet Game 25%, Trend гэхлэн 13%, зааж бол DRS 13%, Janmar Sport 13% vote өгсөн байгаа арданда. Монгол баг тамирчтай бүр нэрлэг өгдөг шүү. Гэтэ энэ дэргэсний зүүн талд vote өгч болно гэдэг нэг линк нэг гарч ирсэн байна шүү. Монгол баг тамирчтай бас дэмжиж монголчууд маань vote өгөх боломж бас байгаа юм байна. Johnny, you know, I still remember that one comment someone made in the chat in the previous PMPL, and it was about IHC. If I'm not wrong, it went something like this. It's hot, deserty lands of Miramar, and icy melts. Because because IHC was not doing even good in the previous PMPL, or not doing that great. And that just cracks me up. The place in the center graveyard center тойрогч татчихээн. Таргийн гаднаас TRC Gaming-ийн манаас del wall-аас нэлээд холоос орж ирвэл CL Sport-ын Port Prize чиглэлээс орж ирнэ. IT Sport Mountain New-гаас чиглэлээс орж ирнэ. Datrax Gaming San Martin талаас орж ирж байгаа юм байна. За энэ Janmar Sport болон Skynet Gaming гэдэг хоёр багийн rotation дагцаж магадгүй байрлал дээр харагдлаа да сая тун орхоо явж байгаа маань хоёр баг тамирчид. За байгалийн нэг доторов AMR таван шиг сумтайгаа буусан AR Suppressor 3-таас сэт за цүнхгүй юм байна. 3-таа хантаас малхатаа буусан багаарагдана. Дуулалтаа буусан. Энэ AMR гэж буу бас гоё буу да тий. Who is going to go for it? I don't think so there's a chance anyone's actually going to go for it. We do see a team cruising by in the minimap though. Силийн байхын дараа буухаар ирсэн. Силийн спорт байхын дараа фэндэр хүрээд ирлээ. Заки болон Ферхат нарын байхын дараа фэндлүүлсэн. Who got it? Who got it first? It's Zake. Yup, Zake has the AMR. Zake, I want to see this gun in action, but did he take it? No, I don't think so. He took it. Ферхат. I believe someone has taken it. I don't think so. None of them took it. Well, we'll find out. The MABETEX-ийн анхлаас Gremlin Storm. It is Miramar. It is Miramar, and that is the most powerful sniper in game. It is. За энэ бол Miramar map-тэй тэр тусмаа одоо сар холын буудалтууд их хийгддэг гэсэн утгатай яриад худаа. Түрүү DDS Warriors дээр knockdown өгсөн. За DDS guys болон DDS Warriors хоорондоо таарсан байна. MABETEX Baron Gremlin Storm-ын тамирчдаараас гал нэгэд хоцорсон. Well, the AMR makes the arm look like a weaker weapon. Yeah. But MABETEX just unloading a lot of mags and putting in a lot of hurt and pressure in the front lines. It's Baron. Was able to at least suppress him for a while. It's Gremlin Storm in the front lines. Now they do not want to step out of the compound anymore. Baron has just done an incredible job keeping them under their toes, keeping them under their knees. And I'm pretty sure they don't want to even just step out of that building even once. Many though. MABETEX яг урдталт нь бол Gremlin Storm байгуул Arctic High Ground A1 спортын хараад ирсэн баха. Арука Чуланбаатар үнэн ч үзэгч шүү гинэ. Баярлалаа. Үнэнчээр үзэгт маш их баярлж байна. Би бас үнэн ч кастер чинь шүү. I feel like MABETEX they need to realize they have a bunch of stalkers right behind. Night дээр миний mixтэй single tap-ууд өгөөд 60% damage-ийг volley олгоод өгч байна. Still not finding the knock as Knight just went inside the cover, ducked as soon as the first one hit. Now MABETEX still repositioning the players, jumping in and out of those buildings. In one esports just holding the high ground and finally decide to back off.
За тоглолтын 2 дахь хугацаанд шахаа яваад баг гүйц чинь 3 дахь хугацаанд татгаад бэлэн болсон. Байгалийн 2 дахь рамцанд AWM за 3 сеттэйгээ за 3 та дуулаа хантаад за adrenaline syringe Snapping check pad. Энэ тойрог чи юу хоошоо Сан Мартин тал руугаа татсан байж тээ. Хасин дээл патрон Сан Мартин хоёрын хоорондох DRS gaming-ийн явж байгаа яг тэр уул өндөр уулалал яг энэ тойргийн халуун төв центр болох нь тодорхой болчлоо. За ингээд elimination leaders бид нар харагдаж байгаа юм байна. Startup-ын тамирчин top-ийн хувьд 2667 damage-ийг 14 kill гэсэн үзүүлэлтээр тэргүүлж байгаа бол 2 дугаар байрны Startup-ын тамирчин action 2467 damage 16 kill 3-т D-Dice version тамирчин Doki-ийн хувьд 2785 damage 14 kill 4-т Startup-ын тамирчин Scry 1894 damage 13 kill 5 Starlord-ын тамирчин Scry 2108 damage 10 kill. Зүгээр elimination leaders дотор те Starlord-ын бүтэн багаараа багтангуудаа дээрэс нь D-Dice-ийн тоглогч Dok нэмэгдсэн байдаг. Энэ одоо юу хэлээд байгаа юм бол те? Энэ одоо яа нэг байгаа юм бэ? 1952 yesterday, I mean, the early clashes against A1, it wasn't like it was just not, it was backfiring upon A1 only. Сягуудсан плюсан дахиад шахаад хэлсэн 400 татгал баг тамирчид мэдээж хуулиасаар байлдаж эхлэх болно. They have been very consistent today, so being in the top 3 is an incredible position, and now it's just Electrix ятуутай хаваалт чинь жигэл дээр нокдауныг өгсөн Electrix VS high voltage гэсэн дулаан дүүл үүссэн байна. Likes of Star Wars, but of course that is when they return tomorrow. TRC A1 Sport-ын дэвжиж Sinister-ыг ноклоод авлаа. High voltage жиглийг айлтсан гурлаа үлдсэн Electrix бол зүүн талын граунд за бусад гурван тамирчин баруун талд нь явж байгаа. D-Dice нүрзэлтээр MABETEX volley spray өгсөн mini single tap өгж байгаа юм байна. Super Saiyan mode with the guns in the hands. But PUBG, I've also heard that PUBG is doing a collaboration with Dragon Ball Z too, so it's kind of cool. Yeah. It's kind of cool. Imagine someone just turning into Super Saiyan mode and just getting 4 D-Dice Warriors нүрзэд за MABETEX-ийн анхан талд нь Train to Kill TRC Rare A1 Sport дээр нокдауныг өгсөн. За D-Dice Warriors-ын залуучууд эвгүй байрлалд гарч ирсэн. Учир нь Gremlin Storm-ын залуучууд яг тэр D-Dice-ын цаахан талд харагдаад байна шүү дээ. Онжигноос хайранд нэг ухуулж байрлалд байна уу да D-Dice Warriors-ын залуучууд. Gremlin memo дээр хадны cover дээр хараа. Яг наадлын хонхорхоод бол D-Dice Warriors-ын 3 тамирчин байгаа. Trent Gillen Jane MABETEX-ийн Leo дээрс нокдаун өгсөн. Jane Leo руу шахаад аваад ирсэн байдаг байж шүү дээ. Дөрөв цааны плюсаар шахаж эхлэхэд л баг тамирчдын тулаан ширүүлж эхэлж байна. Gremlin Memo дээр нокдауныг өгсөн. Volley Memo дуусгаж ихний kill point-ыг өөртөө авчирлаа. Нэр 5 дахь map дээр Монгол баг тамирчид чиг идчихвэл яах вэ? Яа гэж бодож байна. Уух уу? Яах уу манайхаа? High voltage Mali-г Electrix Orange-ыг өнгөрсөн. MABETEX Baron-дар дахиад нокдауныг Train to Kill Jane өгчлөө. Quite a nice heavy trade coming in from the players of T2K. Leo is going to be taken out to his knees as well. Apex and Wally, all that's left from the side of MABETEX. Flight-ийн гадна тал TRC Mamba нөхөрсөн. Gremlin Storm D-Dice versus Sinister нокдауныг өгсөн. Flight-ийн гадна тал A1 Sinister унж байгаа бол Train to Kill Jane Mabel Letter дахиад нэг нокдауныг өгсөн. Is Gremlin Storm-ийн Night унж байна. D-Dice versus Sinister нокдаун Gremlin Storm дотор дахиад нокаутыг Gremlin Storm Dictator дээр хийст өгсөн. Өргөжлүүлээд Fearing артлаас хөөсөн feed гэхдээ сүүлээ авчаад зүхтаалаа. Үнэндээ үүнийг л надад сүүлээ авчиж зүхтаана гэж нэрлэдэг байхгүй да. Үнэндээ жичирлээ, үнэндээ айлаа ганцаараа соолын үлдсэн тоглож. Дахиад миний chicken дээр хийвэл 100 татнаа гэдэг орнууд хурд гарсан. За тэгтээ бро. D-Dice Warriors 2 kill point-тэй Snakes дээр revive хийгээд баг тамирчин зоргоо орох олон плюс шахаад хэлсэн. 4 дахь play zone шахаа явуулсан. 5 дахь зон удахгүй тогтох болно. 16 тимийн 52 тамирчин гэхдээ нэг ч баг бүтэн багаар элемэнтүүд болж унаагүй байгаа. Шууд сэржим яа тийм гинэ чимэцэр отгон баяр. За сэржим өргөөрэй.
Grantline Storm kill point-тэй 16 дээр elimination болоод elimination болчлаа шүү дээ. Trent гэдэг sandwich place-ийн гадна талд нөхөрсөн бол map volley sticks-тэй knockdown-ыг өгчлөө. MABETEX DDS version East-ийг унгасан Pmpl Sa S6-тэй. За ингээд Монгол баг тамирчид ингээл нэг rotation давхцаад хэлдэг юм да. Энийг одоо азгүй ч гэх юм уу, азтай ч гэдэг юм уу, юу гэж нэрлэх юм би мэдэхгүй байна. Trent гэдэг rig DDS version Doctor knockdown. Rig Dokig бүр дуусаад авчиж байгаа юм болоо да. Cherry Trent гэдэг legendary knockdown-ыг өгсөн. But nothing big happening yet. No eliminations yet. Still 15 teams are alive. It's just some 15 тимийн 48 тоглогч. За TDK-ийн бол багаараа 4 kill point-ыг хийсэн. Skylights came in. Finally, they have all the 4 players up, and there's a chance they might just seal the chicken dinner. Oh, Galsen there, yeah, Mafa Ninja. Mini name access single tap өгсөөр Galsen дээр knockdown-ыг өгсөн бол high voltage problem электрикийн shower дээр knockdown-ыг өгж байгаагт нь 14 тимэд 46 тамирчид тоглолт өргөжлөж байгаа. Sticks knockout асан, rig нөхсөн. Нүрцэд sniper онцлаа. За тийм байлгүй дээ. DRS VSD Dice guys гэсэн төвөд үлдсэн бас skill message гараад хэлсэн. Trend гэдэг rig sneaks-ийг дуусгасан бол legend нүрцийг дуусгаж байна. DRS Ganti high voltage assassin дээр knockdown өгсөн. Datex SK49 гэдэг тоглогчдсан. Зоны гадна талж аммаар Gyansen knockdown болж байгаа юм байна да. Би сайхан орчиндаа ингэ Шагдар Батбаяр манайх ализын уугаад хэлсэн байдаг байх шүү. DRS Killer White high voltage problem дээр knockdown-ыг өгсөн. За match ranking одоо IC Sport-ын kill point-тэй төрүүлж байгаа Atlas Elmtrix бас нэг kill point-тэй CL Sport-ын бүтэн бараг ихтэй нэг kill хийгээгүй байна. High voltage problem-ыг elimination болгоод дуусгаад авсан. Elmtrix за Atlas DDS Atlas Trend гэдэг нь нөхөрсөн байгаа даа. Fallen man needs the reds. MABETEX esports as well. He's only down to a 2-man squad, but the next circle shift is going to be way too drastic. За хасэдэл патроны артлын хайргамдыг центртэй тавьдасан да. TRC болон Venom Legends IC спортын хооронд байлж байгаа зоонд орсон. CL спортын зооны артлаар нэлээд бас гоё сепэлт ороод ирсэн байдаг байна шүү. CL-ийн чигээр явмаар байна. IC demo Venom Legends-ийн за frag bay нөхсөн. Waves дээр дахиад demo knockdown-ыг өгсөн ба Rose OG Datex-ийн spike дээр ноколж байгаа юм байна. 12 тимийн 34 долооч Venom Legends Season IC demo дээр knockdown өгсөн. Waves нокорцсон явж байгаа. Season газар соолоо үлдсэн. Яа хаалц хүнээ барьж байгаа юм болоо да. Тийм л юм шиг байна. Elementrix шахаад аваад ирж байгаа юм байна. Сайн хоёр тулаан дээр. Godless улаан гэтээ дарчмаар байна. MABETEX volley DDS-ийн Joker дээр knockdown-ыг өгсөн. DRS болон Datex game-ийн хоорондоо байлдсан. 12 тим 28 тоглож. Elmtrix энэ хооронд бол үнэндээ энэ дээр Venom Legends-тэй байлдаад утгаар нь би дээр knockdown-ыг өгөөд kill-үүдийг хийгээд хамжтаасаа нэг нь хасмаар байна яг үнэндээ. TRZ Atomic Skeleton Mr. Borrow дээр knockdown өгсөн. Reese knockers хийвэр байгаа. Venom Legends Season ганцаар байшингийн дээр саалаа үлдлээ гэж хийж болно. Ripson дээр revive хийх ямар ч боломж байхгүй. Одоолаас нь Elementrix шахаад аваад ирсэн. There's Killer White DDS-ийн төрөг нурсан бол Killer White үргэлжлүүлээд дахиад MABETEX-ийн volley дээр knockdown-ыг өгчлөө. 12 тим 26 доллар тоглолт өргөжлөж байгаа. За энэ мap дээр Монгол баг тамирчдын дахиад нэг чигнийг харж байгаа бол нэр энэ яваа насны үйл хэрэг бүтэн зэ гэж. Players-ийн гадна TDS Cherry Sir knockdown дараас нь Datex SK49 унж байгаа юм байна. Ripson дууссан. Janmar Esports Scanner болон Snipe гэсэн тоглогч дүүлсэн. 7 kill point Skylight-ийг дуусгаж өгөөд за Skylight-ийг ардаар байна гэж нэгээд авчиж байгаа юм байна да. Janmar Esports багаар 8 kill point-тэй. Let's see, as you said, they are looking very good so far, but look at Elementrix, Venom Legends Season ганцаараас high voltage Mali гадна талаас нь бас соло тамирч орж ирж байгаа. Ядарч байна мөн зүг нэ яах вэ зүгээр штэ 5 map штэ гайгүй штэ ядрах
зав баг олдохгүй ингэж хэлж болохоор байна. Учир нь гэвэл дөрөв мавтер Монгол баг тамирчид чек хийсэн. Одоо энэ мавтер ч гэсэн Монгол баг тамирчид бас чек хийгээд гараад ирсэн гэж маш хүсэж байгаа болохоор бүр юу ядрах вэ энэ ч та юу болох нь гэж сэтгэл тоглон хүлээж суuna. DRS Gaming зооны гадна талаас нь оруулахгүй гэж үзмээр байна да. DRS Killer YT Gianti Gianti одоо харагдаж штэ. За спрей дахиад нэмээр Precious. Silkes TRC Raider нокдаун. За Seal-ийн бол тойргийн цахаас тун аажуухан орж иж байгаа Seal Sport-ын хин чигээр явсараад чек-ин дээр идчихээсэ гэж би Seal Sport-ыг бас хүсээд байна. DRS Killer YT John Mora дээр за high voltage Malik ганцаараа соолоо үлдсэн энд хөвтөж байдаг шүү. Зоонд ороод ирсэн. Seal Sport бүтэн багаараа явж байгаа нэг kill point-тай бүтэн багийнхаа хэргийг гаргаад бүтэн баг чигээр явсараад одоо чек хийдэн гэсэн зорилготой ядрах биш жаргаж ийн гэж гинэ. Харин тийм ээ жаргаж яадаг буй юм аа. TRC тэнэд тасан баха 8 тийм 15 тамирч TRC сада тамирчин үлдсэн Atomic ганцаараа соолоо үлдсэн. Atomic руу туулна. Заки өөрөө унсан гэхдээ танаас Закиг чичрээ дуусглаа. Atomic артлаас нь Spooky гарч ирсэн. Ёо, Закиг чичрээд авч үлдлээ. Seal Sport 3 килтэй бүр чичрээд дуусгачдаг шүү. Яа, давхар шахаад очсон болол унахгүй лайлаа л да. MABETEX volley ганцаараа соолоо. Тэрс Killer White уралт нь онжоноос нь ухна гэж энийг хэлдэг штэ. Gianti давхар knockout, double knockout, DRS Gaming eliminated. Долтгоор байран дээр DRS eliminated болж унсан. MABETEX багаар down kill point-тэй volley. Яа, энийг л өвзөг онжиг ухна гэж нэрлэдэг юм аа. Хамаагүй штэ үнэндээ одоо нэр килтчлээ байл хаанаас яаж унах нь зүгээр тэр хүний дур штэ. DRS Gaming eliminated болгоод авсан 6 тим 10 тамирчид үлдсэн. MMX 3-ны бүрэлдэхүүнтэй 3 kill point-тэй одоогийн map-ыг тэргүүлж байна. Гэхдээ Seal Sport-ийн 3 kill-тэй дуу татаж үлдсэн. IC дуугаараа байгаа. MABETEX solo, Venom Legends solo, High Voltage solo гэд Seal болон IC MABETEX энэ 3 тал чиг гэдэг магадлал маш өндөр байна гэж би хэлж байна. Надад тийм санагдаж байна. Seal-ийн Kesero, MMX Precious M4 Rooks spray за Smoke from Blind spray явуулаад байгаа MMX. Энэ 5 дахь маптер Монгол баг тамирч чиг хийдчихвэл нэрнгээсээ яах вэ? Нэг жаахан дарс ууд юм бол яа тийм л. Бүгсэн дээр нь бүлээн ингэж эндээ тэлхүү ахуудаа чимэзэр отхон байр энийг л хэлж байгаа штэ. Ямар гоё юм бэ? Сая бол нэрээ. Зүгээр урталтан цаашаа дисплей өгчдөг ба манай хүн ч харилцантайгаа барьж барьчаал гоё уршилсан да. Venom Legends Season зооны гадна тал. За одоо ингээд 10 секундын дараа 7 дахь зооны Blue Zone шахалт явагдаж эхлэхээр эндээс MMX High Voltage Venom Legends гарахаас өөр сонголт үлдэхгүй. За харин энэ удаагийн Play Zone-ы центр тойрог бол Seal Sport-ийн маш ашигтайгаар татгаж Seal-ийнхэнд бол гой том боломжийг үүсгэж болохоор зоон гэж харж байна. За Season буусан Blue Zone шахаж эхэлж байгаа юм чинь буухаар сонгол үлдэхгүй шүү дээ. За Season дээрс IC-ийнхэн харин 2 давхар дээрс нийлээдгүй хохирол учруулчихгүй. Shovel bashing дээр хүн байгааг уусаа мэдчих хэвээр. Godless Shovel MMX vs IT Sport Seal Firхад High Voltage Malik дуусгаас 5 тим 9 тамирчин үлдээсэн. Shovel дээр knockdown өгсөн. Godless өөрөө шахаж чад унчлаа. Shovel place-ны гадна талд унах надгаа volley Seal Firхадыг унгасан. MMX-ийг Precious Orange гэдэг хоёр талаас үлдсэн. За Season зооны гаднаас за орж амжихгүй байлгүй те 3 тамийн 4 тамирч MMX дуу талаас үлдсэн байгаа. За MABETEX solo. Yes. Бусад багрууд нь solo MMX дуугаараа явж байгаа мэдээж. 4 kill point-тэй MMX чикнээ өгмөөргүй байна. Ястай гоё өмхий хүрэн шиг онжиг ухлаад те янзын манай монголчууд хийхийг нэ баар орох үг нэ Шагдар Бат хоёр хинтээ вэ? Хинтээ баар орт юм бэ? Seal адаад ураад өглөж байна. За одоо Orange дээр knockdown өгөөч тэлгүй авах те энэ хүнийг Seal кисэ гэдэг юм аа. Кисэ. Precious руу шахан. Precious багийг тавьж байгаа суглаад өгөөч бро. Дахиад нэммээр байна. Энэ рүү нээд ормооргүй н одоо өөрөө нээдийг атгамаар Precious руу нээдийн range хугацааг нь таруулаад мэдрэмжтэй ганц шидчмээр энэ кэсэ.
юу? Хорвоо гэж юу их юм бэ монголчууд өнөөдөр өнөөрөө яг яах юм бэ? Бүр гарах юм уу, орох юм уу, яах юм бэ? 5-5 мафтер Монгол баг тамирч чиг хийдээ. Stalwart e-sport-ын дабл чиг хийдлээ. Яан гэдэг юм бэ хүмүүс ч таа. 1167 дэмэжтэй 21 поинтыг цугласан 6 kill pointтэй overall rank-ын 7-оор олж байгаа Seal e-sport-ын тамирчид халуун баяр хүргэмээр байна. Яа, стан тэр төмөр мэт халуун байна штэ. Уухаас өөр сонголтгүй боллоо гэнэ. За дуустал үзэж харна холбогдоорой гэнэ Тэмүүлэнгийн аав. За. Манайхан дундаас энэ 5 map-ыг үзээд тэгээд баг тамирчдээ чигтэй таагаад ч яач Монгол баг тамирчдын чикэн зүгээр ингээд хөргөжлөөд явчихдаг шүү. Одоо бусад баг тамирчид Бангладеш, Непалчууд одоо юу бодож идэм бол тэр сонирхолтой байна. Seal мөн үгнээ Seal e-sport-ын чиг хийсэн байт юм аа Шагдар Батбаяра. Бүгдээрээ шоот хугнаас харууллаа. За. Ladies and gentlemen, even in the chat, type some hearts. Put some hearts in for the performance that we witnessed today and just show some love. Even if your team hasn't really done great, it's okay. Always hope. There's a lot much more days to come in the future lines too, and there's a lot much more opportunities, and keep this in mind. Гэтэ одоо өнөөдөр янзтай байна л гэсэн манд оноод хурд гар утас юу ахгүй юу? Элемтрикс доод болж үлдчихэж байгаа шүү дээ. Хизээд үргэлж давуу талтай шүү дээ. Хүний илүү байна гэдэг бол тэр баг тамирчдад ялангуяа чиг идэх гэж байгаа үзэл бусад баг тамирчдын тоодогчд соолоо байна гэдэг чинь болол үнэндээ нэр баруун зүнээр шахаад явахад хүчиг асуудал шүү дээ. PUBG-ийн түүхэнд байхгүй шүү, байх ч байх таа л гэж юм. Энэ жилийн Pmpl энэ Sogtesh season 6 болол үнэхээр сонирхолтой болно гэж би бүр Ruthless Pro Screen, Monsoon Knockouts дээр cast хийж байхдаа байнгын ихдэг байсан шүү дээ. Энэ бол үнэхээр сонирхолтой болсон. Монгол баг тамирчид болол үнэхээр юм дуулгана. Тэд нар өөрсдийнхөө мэдээллийг хийх болно. Яг тэр Фрэнд бол дуулах хаахаа гинэ. Би юу гэх. Ямар гоё юм бэ? Энийг одоо юуныг л PUBG Mobile-ын гайхамшиг гэхгүй юм бол өөр юу гэдэг юм бэ те? Манай Монголын баг тамирчид хинэнч те одоо хинэнч болол чиг идчих чадaltaй, хинэнч дөөлчих чадaltaй, алуул алждаг те, өхүүл өвчдөг. Ийм л баг тамирчид байна. Манайхны барахгүй юм байна хийхээ гинэ Сумья Супияки. Өвөн бай хайбра гэсэн байна. Хайрэмэн 5 мав тавуулаа Монгол багууд гэж хэлсэн штэ гинэ хулаатар яа. Манайх харин бүгдээрээ үзэж хардаг болсон юм шиг байна. Айгүй амар таагаад. Гэтэ ер нь ингэсэн л дээ эхний чикэн DDS Warriors-ийн үнэхээр булган сүлтэй байна гэж би хэлмээр байна. DDS Warriors-ийн чик хийдэл араас нь Stalwart те. Тэгээд IC дахиад Stalwart. Тэгээд Seal e-sport. За MABETEX энэ болооч volley энэ удаагийн MVP толгойч шалгарч байна. Тоглогч 753 damage-ийг 6 kill-тэй хийсэн. За 126 эрүүл мэндийн төслөмж үйлчилгээ 4 knockout, tick headshot-тай инхүү. Энэ удаагийн Miramar Mafia-ийн MVP толгойч өнөрлөдөж байгаа юм байна. Map Stalwart алдаагүй бол 5 баг winner chicken дээр байлаа гэж нэ. Таагаад байна даа л гэж байна. Бро одоо UNR гэж үж уун гэж юм бичсэн юм юу гэж. Impressive performance nonetheless from the side of MABETEX. I believe it was just the fact that they lacked numbers in that last. Кофенд энэ Монгол баг chicken leg гэсэн бүжиглэж байна гинэ. Цаачаа үсээ бүжиглдэг үстэй. MABETEX, I guess we're going to see them make the climb tomorrow. Hopefully they get a little bit quick on the trigger because before this particular game, they were sitting on the 15th position with just 42 points. This game is definitely going to help them out quite a lot, but let's see how far they can go tomorrow. Not tomorrow, the day after though. All we can do is just hope and speculate right now because again, it's just the 2 days. Батрангуй юм бэ? Монгол багууд хэлсэн байна штэ. And we're already seeing such high stakes, such high bars being rested. Төрийн дулал явуулъя гэж комент ч удаан байна. But as I mentioned, TDK, they had a chance to overall just overcome the lead that the players of Stalwart Esports has thrown on the table, but unfortunately гоё үнэхээр бүр огшоо чадчихээн. Ямар гоё ядтай оттой хүмүүс вэ бид монголчууд нэрээ. What they do tomorrow though, because now the difference that was there between them and Stalwart Esports, it is still going to be there tomorrow. And that's going to be an additional pressure on Train to Kill to just take the first position away. But looking at the match summary right now, Atomic from TRZ,
Highest damage dished out, 769. Highest assist going to Gyante from the side of DRS. We saw that in the match summary, in the player stats before this as well. But 10 дахь map-ээр баг тамирчтай цуглуулсан оноо City Sport-ийн 21 оног түүж чадсан бол Valentrex 17 оноотой, MABETEX 16, DRS Gaming 12, Zaitsi Sport-ийн 9 оног цуглуулсан, DDS Warriors 2 оног цуглуулсан. Иймэрхүү байлтай энэ хүн 10 дахь матчийг өндөрлүүлээ. Volley DRS-ийн 2-ыг гой дуусгасан шүү. Cool гэж энэ. Харин тийм ээ тэр бас агай гой клач байсан те. Та нар юу гарч ирэх вэ? Мөнзүү минь амарч үзэх ККК гинэ. За яах вэ? Энд эмэгтэй үзэгч байна уу гэсэн байна сарвал. Тэмцээн эхлэхээс өмнө төрийн дуулаа явуулвал гинэ. Нэрээ тэр гой санаа. Гэтэ нөгөө бас хамаагүй YouTube дээр ингээд нөгөө дуу тавьчихаар дараа нь миний лайв стрим нөгөө нэг copyright авчдаг байхгүй. Тэгээд лайв стрим ямар ч дуу муу болчтой. Тэгэхээр жоохон бас асуудалтай байдаг. Ямар гоё огшоос нь тоглолтод Монгол баг тамирчид хийсэн бэ. Өнөөдөр бол бид нар үнэхээр кайфтай энэ тоглолтод дуусглаа. Надад бол үнэхээр сул одоо цаг зав гарсангүй бүр байнгын юм зүрх ингэж хурдан цоглоостой сэтгэл зүрх юм огшоостай бүр юм кайфтай өнөөдрийг лээ магадгүй энэ 9 сарын 1 магаш хүүхэд багчууд сургууль цэцэрлэгтээ хичээлд орж байгаа залуучуудаа Монгол баг тамирчдын барьж байгаа бэлэг ч юм болоо гэж бодогдох шиг. Not just that. Not just that. Speak about Skylights Gaming themselves. Today they just been Зөнөөдрийн тоглолтын онцлог MABETEX бид нар тавьж байгаа. За нэг мөсийг хідүүлээ хамтдаа байжгаад өнөөдрийн тоглолтын overall rank-ийг харчаад тэгээд live stream-ээр дуусгах гэж бодож байна. Ингээдээ ихэлсэн учраас ажил хийвэл дуустал гэж. За өөр санаа бодол гоё комментүүд надтай санал сонирхох юу байна? Үнэн дээр бол өнөөдөр хинч төсөөлөөгүй ийм тоглолтууд болсон. Бид бүгд үнэхээр нэг амар гоё тоглолтыг үзэж ингэж гисч болж байгаа дэстэй сэтгэл дүүрэн байна. Үнэхээр тэмдэглэл өдөр шүү броонуудаа гэж байна. Very unlucky in the matches. Today was not their day. Dropping down from the top 5 to the 13th position. And I believe the drop is going to be. За гэхдээ Damage Graphic DRS Gaming тамирчид 1524 онцоор тэргүүлж ирсэн бол араас нь City Sport-ийн менеж 17 damage үзүүлсэн байна. За цаанаас менеж 4 damage IC Sport үзүүлсэн. TRC 1061 damage үзүүлсэн гэх мэт үзүүлэлтэй. За энэ Miramar бол харцангуй баг тамирчин damage бол төдийлөн бас тийм өндөр damage-тэй тамирчдад алга гэж хэлж болохоор. DRS they definitely went ham in that previous game. We also saw teams are not really getting eliminated that early in that previous game. Miramar games have been slow and steady as we all expect them to. And that's what exactly happened today. Өнөөдөр бол nice оноо гэсэн мэ Шадар Баттэр өнөөдөр үнэхээр nice өдөр байлаа. Тэгээд ийм гоё тоглолтуудыг үзээд унтаж амархан юм чинь бүр сайхан аваад магашин ажил хөдөлмөрөөр бүр ирж хүчтэйгээр эхлүүлэх байлгуудаа манайхан. Тэгээд хамт байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа гэдэг дахин би хэлмээрэн. За ингээд 10 мапын дараах байдлаар баг тамирчдын онооны жигсаалт гарч ирсэн. Godlike Trend гэж болон 1952 гэсэн багууд эхний 3 байрыг хадгалсан хэвээр байгаа бол IC Sport-ын 2 байр гэж 4 рүү орж ирж байгаа юм байна. За DDS guys 5 дээр хэвээрээ. За DDS Warriors-ийн 1 байр ухарч 6-аар унсан болол City Sport 5 байр дэшилж 7 дугаар байрлал орж ирлээ. DEMJEY нэг байр дэшилж 9 рүү орж ирсэн. За тэгээд Stalwart, IC, DDS Warriors, Seal гэсэн баг тамирчид 7-оос татгшаа байран дээр их орж ирсэн бол одоо MABETEX-ийн залуучуудын байрыг сонирхъя. Хэдий монголчууд өдөр байлаа. Үнэхээр 9 сарын 1-ийг ич хүчтэй угтахаар боллоо. Манайхан DRS сая сайн байна шүү гинэ. За high voltage 11 дээр байгаа бол MABETEX 3 байр ухарч 12 руу орж ирсэн. За ингээд Монгол улсыг төлөөж оролцож байгаа 5 баг тамирчид байна. Бүгдөө 12-оос дээшгээ байрнууд орсон буюу ерөнхийдөө баг тамирчдыг бодох юм бол байрны одоо байршил оноо цогцолсон оноо overall rank-аар маштайг бичигдэж чадчихна. MABETEX-ийн адалт гэхэд ч аммаараа тий Skylight, TRC, Gremlin гэх мэт баг тамирчид бичигдээд явж штэ. За гэхдээ энэ бол яагаачгүй байгаа. Өнөөдөр бол Week-ийн 2 дахь өдрийн тоглолт өнгөж хүрсэн. Магаш бид нар завсарлаад 5 дахь удаа дахиад тоглолтоор ингээд уулзах болно. Хамт исэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Дэнэ шийдэлсэн хүмүүстээ бас маш их баярлаж байгаа шүү.
Тэгээд урам ууч a little bit in fact. чиг But улаанууд on the other талчтанаад side, байх нь тэгнэ very, урам very ууж намайг interesting to дэмжиж see гоё how, комеди in зөвлөдөг fact, та they do бүхэнд it. They баярлалаа. came on Тэгээд esports, I believe, шеэр хийсэнд from баярлалаа. being Реакшн very дарсанд far away from the баярлалаа. competition. Донешн Now хийсэнд they are баярлалаа. getting close to being a Хамтдаа part of байсанд it. They just баярлалаа. make Өнөөдөр sure бол that they монголчуудын can at өдөр least байлаа. do good Тэгээд matches in the бүгдөө first few games tomorrow. сайхан They амарцгаагаараа сайхан make it to the top, зүүдлээрээ top Магашийн 9 сарын 15, 1-ийнхаа and then шинэ сарын things will be эхний a little өдрийг bit easier. But God, ирж like хүчтэйгээр now, what эхлүүцэг I've эргэж looked би at хүсэн those өрөөж numbers, бүгдээрээ 16, сайхан амраар 17, баяртай. 14, Энд 10 хүрээд ямар ч eliminations байсан on Pika, лайв but стрим even ингээд he has өндөрлүүлээ. Кастер 2000 мөнзөн plus миний би damage. та бүхэндээ This хамтдаа just байсан makes шүү. me Дараагийн keep my лайв hand on стрим my эргээд forehead уулзъя. and be like, Баяртай what am I сайхан амраарай. witnessing here? I mean, 10 elimination points from Pika himself. Being the IGL, he's still able to put up